nervous, on the surface I look fine. My brain feels heavy, my traumatized mind. And I'm so tired, I can't feel my eyes. Whoa, whoa, whoa. I'm petty, but I know how to lie. I feel feelings that I can't describe. I'm not breathing, but I'm still alive. За Мафрегийн спрей цаг унгаас та төм техник гейм 3 дахь байранд орсон бол 4 гейм чикен сайд дээр заяа. Rising Gears нэг элит гейм. Таяг өөдөөс намдуулаад utility шидэт байгаа. Fast spin дээр нь Sixteen Eye Galaxy сэтгэж гитээ дараад амжиж байгаа юм. За Мафрегийн спрей тоглоход үйлдэл Sixteen Eye-ийн унгаас таар. 4 гейм чикен. Түтэч ямар амдаа гэж явж байна. Би гол би димаар унгаад авсан. Үний дав гүрсэндээ авчирсан. Та би гол би маш хурц сонголт өгдөө шүү үний дагшин дээр. За дуу дуу би гээ цоёул ингэн унгаад авснаа. Сүүлийн гейм ихний гейм чиг гэдэг нэг ихэд маш хэрхэн болоод ирсэн. За өөдөс машин дээр очихулснаар эхний гейм чигнэрийг No Mercy баяхан маань. За Meat Power яг явсан замын ардаас Hybrid Esport өнгөөд их санаагсаас Fast Unit-аар автгаа. Офиг өөдөс бүр хол байгаа шүү. Энэ шигсээ асуулт хүмүүс ч дээд сумаар авсан. За тэгээс Амжилттай насыг унаас мөрдөн апплис бүтээж байгаа гоё тавтай райтинг байгын дугаар байнг болсон. Тэгэхээр хонд байдаг их юм ихгүйг хамгийн гол хат авсан. Гур эсвэл гур болж байна. Тэр дээр. За чуусиг боос мисэн чинь нээдэн дээр нураад авсан. Сүүлийн өдөртөө тоочсон байгаа. За яг засуу нэр коол хоорлоо. Ямар гоё суулт ч гэсэн хашаа дээр нэг нойцоо. Тэр баруудаа нуутисэг. Аа. Энд тийм дээр тэлхтэй байна. За Меркури сэлэнгээг унгаагаад энэ дэр Монголи спорт 11-р байранд орсон бол банкны цовлуулсан гэж үзэж байгаа юм байна. Өөдөө төсөө дэмэж нүдчилж шилцэ. За хийл банкыг нэг ямар амар ороод үгүй. Банкори хийсэн бууталтаар талаас нь орж толцсон. Кибаны гэсэн дэмэж авах гэсэн. Чибуя и бейт ботнэ. Бейт ботнэ ороод авсан. Жари эсэс. А, жари эс ботнэ бейт ботнэ ороод ямар гоё ороод байна. Эсэс. Насоо хасуу насны л байн тулаа юм болоо та. Ийм том ахтай. Болтол юусоо. За, вонцоос яаж тоолгасан. Үзэн сумаар цаг. Чин. Гритаатор ороод ирсэн. Монгол гейм багийн кайш хүндү багийн гэлмнээ болцсон. Макро смот даамжтай. Хайлын си бүтэц өөрөө үлчж байгаа. Тусч байгаа. Та куудина. Куудина доош та төфрит бат ин төвч хайрын си гоё. Куудина зин тоо. За куудина. Ямар ой тоолт ичвэ. Анфайр баг 12 төбөнд ороод грил протос таун кис пойнт 3-5 төөрөмжлөснэ. Эн шийдсэн нэг. Та Марков ноцтой дэмэж үзүүлсэн шүү. Их шийдэж төрүүлээ хөлийн нэг удаа давтал бачи бачи Марков хэлнэва. Бам! Сийч өнөдр гал байна.
Хайла сан хайр найс үсийг төвшөд авч байна. Тусаа янзарч шүү. За. Тахний товч шатканаар асуулах руу нэгт цаа. Хоёр дэх товч өнөө давсан бол ардсан. Зоо ямар амир реакшн бэ? Оо дахи өнөө давсан гэж би нэрэ. Амд үлдсэн ба. За ропа. Дан тулаа юм болоо та. Ийм том ахтай. Болоо юусоо. За вортоо чиэд тоглох. Үсэн сумаар цаг. Чин. Та макаг ноцтой дэмэж үзүүлсэн шүү. Бис зэрэг төрүүлээ колина нэг удаа давц ваши болсон мака ойтнава. Бам бисий ч өнөдр гаалх байна. Кайла сан хэр зэйс үсийг төвшөд авч байна. Тусаа янзарч шүү. За Тэгээд бичтэй хаалтаа болчихлоо. Бичлэгтэн бол энэ хэсэг байлаа. За шийдсэн нэг нь дээд дүмж босоод ирсэн мирорыг унаад авч байгаа. За фризрийн үдэл тэр чигээр байт мохоо урд нь 2-2 тав чарлаад байгаа. Наа. За фризрийн бэр даатри ямар ганга юм бэ? Зайн гол гэж дэлхийн бичээ хоёулаа дуусаагүй байсан бас миний мөнгөл видео чимпиник 13 баймаар үзвэл гол гэж хөрөвчлүүлээд байсан. Ий мөрөрийн шатга ямар айгаар дүр. Хоёр дахь өлч дээр нок амжилттай 3 тун өнө ганцхан сувтай. Йо одоо юунаас эдгэ дараа төгсөв. Саагийнхаас шипууйг ноглоо дэрэс райсинг килүүдээс гүлж аваад байна. Мацалаа үзв чи нөө минас генерац синдром билүүдлээ. Ой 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 ёо. Ни кине дэрүү. За дүүмэн чи PUBG биш бүр PUBG тагаа саксны гэрээр өгсдөө юм шүү дээ. Цат дэвэн нэш мохтараар бодлоо тийгээд аа мэ. Ой ай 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 ай. Нани ямар амир унгаад ч ба. За шилжээ. Хуурсан багаас. Нэг төлөвчийг нь илмний хийж яваад нэмээд хоёрыг нь ноглчихсан байгаа. Миний бодлоор маск гантар үлдсэн баха. А тийм байна. Цута босоо электрийг ноглчихсан. За ядж байгаа тэгэл дархаагийн байгаа хэсэг дээр нойтод байгаа. Яг уу. Ой ай ай ай. Босгосон хаалттай юутэй ийтийн хаттай нялаа ичлээ. Йоо юу? Аанхтын харж байгаа шиг таймд нэг чидлээ те. За шидсэн нэг жаж орж яйлаа. Тусик код бүр хоёр бүрхэнд. Тэд ирсэн. За прайди шидэмгээ тоглолт. Юунд дүрхийг хамтаа харъя. За түлийнаны нэг өөрийг нь очоод амцсан бол макогийн ямар гоё исмэ бэ? Хоёрын үйл очсан. Гурван байна. Пердатор байна уу залуу минь? Тусаа шахаад авцсан битик шиг. За кросс нэг дөрвөн. За үлтэгсээс гарч дүүл дээ. Сайленс дээр унснаар Эхний баг мөрөнд тоглосон дээш авраа орж байгаа. Манай төгсгөл бол танктай байсан үеийн фитнес мөнгөний нэг нь тас үйлчлүүлээ. Тийм боломжтой дөрөвдөд цифрик юм бэ даатар ямар гоё бэ. За бүхэл цааны шидэ шууд юу гарчч байгаа. Нүүлээс сайд дахиад чинь зөв өндөр унгаад авсан макогийн болсон эмсэ болно. Баасынгаас нас бүхий унгаад. Цифрик юм трейд ин сайд дээр ороод ирсэд юу гэдэг миний фон гараад ирсэн байгаа. Зүгээр дахин минь дэлгэцээр хийчих гоогүй үлээ хоёр дахь тоглогч тэр амжилттай нөх гэж уваадаг хийчихэд ичсэн байгаа. Хөлбинам тийс ёо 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 пертатра зи фрики ма яач чуу. За тийгин эс 12 ка унгаагаад авч байгаа. А ямар хой байл авчих юм. Ямар дэр гарч байгаа өсөж буцаараад унаач байгаа юм шүү. Үүшлээ нэг давхрын өрөөний байршлыг кибаны амгалт хийж байгаа юм байна. Чатар
дараа өгсүүлэхгүй санаа зовлоо. Тэгсэн баг гэсэн яа яа хоёр үнлэг өгсүүлэхгүй үгийн буруу шүү дээ наач. Акипаны ганаас үсээ дургаагаад сүүлийн дэх спикс мөнхтэйгээ мөнх тал зүйтэй шүү дээ. За санца санс бол. Тэвэр бинийг анзаарч байгаа. Эхнээсээ лазер байлаа. Амфрегаас спрей амжилттай. 3 тиг динерийнхээ хайртай 3 эсвэл 1 болгоцсон. Өвөртөө шууд тайлшгүй хийх бол хийцэгс гисэн. Юудын ихлээр танкинд бас толчгийг унаа гэсэн зоригтойгоор өөрөлдөөсн тулхаар явж байгаа. Эцээ бол эзигэнд үйл. Даяа ичгүй. За арабад үзэжтэй. MMPL-сүүдээ сохон байгуулдаг Amateurs PUBG League юм аа. Season 6-ийн Grand Final буюу финал шатны эхний өдрийн тоглолт эхлэх бэлэн болсон. За ямартай ч эхний тоглогч дээр маань 16 багийн 63 тоглогч ороод ирсэн байгаа. Akatsuki багаас харамсалтайгаар эхний тоглолт ингээд гурвуулаа эхлүүлж байна. За тэгээд өнөөдрийн тайлбар тэгээд мөн айл тэгээд бак болон бодга миний би хамтран өргөнө. За өмцөгчтэй өрөө минь бодга өрөө минь төргий. За тэгээд хүсэн үлээсэн финалын тоглолт ямартай ч эхэллээ дээ. Тэгээ финалын тоглолтын хамгийн ихний Ярангийн матчи ихний нислэг Камешкигаас ерөнхийдөө за ерөнхийдөө мапин зүүн гол руу чиглэсэн. Нислэгтэй мапынхаа хойд талыг ерөнхийдөө барьсан нислэг гээлчгэд нэг буруудахаар гэвэл хараа чинь хойд тал бол төвийн компаундуудаар л хүм буун. Бүр урд талын хэсгээр буулттай богд өвд бол хитрхи хол нислэг л байгаа харагдчихээн да. Мм. За тэгэл яаж ч хоол нислэгтэй байгаа Golden Glove багийн үүд хэл Камешки болоо Stalpin байрлалтад буухаар болцсон байгаа юм байна. За харин Rising болон Dream гэсэн хоёр баг одоо ингээд хоёулаа ингээд финалд шалгах чадаагүй улмаас Ясна Эдэрийн зөрөөд буух баг байсан гоо. Ясна хот нь ингээд хоосон. За тэгээ Nofear багийн үүд юм бол өөрсдийн буулт болох Mansion гэрэмдэрэндэр буухаар болсон боловчиг тэгээ ТНТ баяхан ирэх юмс давхар болчихжээ. Өөрөхдөө Нофир бол Липокко боод байгаа. Липоккогийн эзэд тулсан байлаа. За харин нөгөө талд нь харин Great Brothers бол сэвж байгаа ч юм уу зам зураа нэг машин төр болчихо цааш чи гэж байгаа болтол Эмтэн Flawless Victory Bratan 2. За нөгөө Beef байхгүй жидл нөгөө нэг Hotrop-ны Beef нь Grand Final дээр хүртэл Steel байсаар байна. Чингийн байрлал дээр Загт Элдош тикет нэг байсан тулаад ирсэн байгаа. Үлдсэн 3 тоглолтын үед тэгвэл яг дунд нь байгаад байна. Тгээгүүд ерөнхийдөө Дэврэс багийн гүшүүд хүлээжсэн бол цаана Долос Виктори багийн үлдсэн 3 тоглолт нь ерөнхийдөө Рош нүлээ гэдэг нь яагаад байна. Солтош хувьд бол хамтацлахгүй гэдэг нь л жоохон тар гарч байна да. Аа. Тэргээс мэдээ шууд тулсан дүгэлт дээр шотком контод арчсан бол амрах он гэдэг юм те цаашаа хажуудлага байшин руу ороод ерөнхийдөө баг зэрэг сейф тоглолт үзүүлж эхэлж байна. За одоо л тэгэл багд нилэн сейф хийндэ. Аа. За хиро ямартач ил дошиг ноглоод open frag н ороод ирээд ирсэн. За үлдсэн 3 тоглолч нь эсрэг талд нь байгаа. Счер алахаа гэх юм бол ерөнхий спотлогдсон юм байна. За энэ бол таагүй эрэг шүү. Нэг хүн ингэж их талддаг. За энэ баг юу бол амьдрлын төлөө тэмцсээр байж. Одоо гин энэ гэж хэлсэн шүү дээ. Тийм шүү дээ. Яг 11-р байранд нь ороод финалтаа шалгарсан баг. Тэгчээд нөгөө нэг hot drop-ийг steal хийгээд байдаг. Тэгээд харамсалтай тэгээд нэг хүний ч угаасаа алдчихлаа. Ашрахгүй байх гэхүү эсвэл шартаа байх гэхүү. Шазар байна аа үгүй ээ. Үнэхээр л яг л hot drop-ын дээрээ бүр үзээд эцээ үзээд л дуусыг хийж байгаа юм шиг. Тэсүү. Засчор алах уу? Ямар ч үүзий барьцсан. За энд нь хөдөө атгаад бол юу гэсэн шууд нам суучж байгаа юм. Хажуудлагын байшин дээр нь нотод юу бодлоо? Лидер тик 2 хоёлох.
За тэгсэн байхгүй. Нөгөө талд нь табако. Ямар тааж багийн ахлах шовког ин оглоод. Нөгөө талд нь мад. Үн бэрэлтэд өглөвч. За хоолон тагдаад юм арахгүй ажгаад. За ер нь л энэ цаадас хэрэгтэй баг. Хот ропен дээр. Үнэхээр болохгүй л байна да. Бидгэ одоо энэ багийн communication юм уу? Зүү. Нөгөө талд нь братан багийнхан бол үнэхээр идэж уулаа. Табакол ярэ бас 2-2-оор нунгаасаар ингээд. Ямар ч ихний хоодропын ялагчаар братан багийнхан маа. Ямар ч судалгүй. Хүний алд идэлгүйгээр. Гараад ирж байгаа мэ тэр оронд нь тоглолтын ихний дөрөг. За дамтин гэсэн. За Невласт болон чихэр хоёрын төлөлдөж байгаа. Компаундыг одог байдлаар төвлөө гараад ирсэн байгаа бол ихний дроп нь за ерөнхийд бол нөөвэр гэдэг газарлаа гэж чинь да. Хараад л үтлэх баг нь ерөнхийдөө Приморскийн байдал дээр буурсан. Great Brothers багийнхан байвал байх юм да. За дотор нь Pamas 3 set 4 X-scope болон Pengiller амтраасан дөрөв. Сайнт нь ардын болов гэдгсэн нэр нь бол үтлээд завж байхгүй юм. За өөр ямар нэгэн контакт байхгүй харин эндээс нь хамгийн ихний шүпүртер үтэншлэг Балхада багийнхан. За шууд Сэрнгийн байрлал дээр сэг явчиж байгаа бол энд нэр нь Golden Killer багийнхан хэвд гэдэг юм бол За ерөнхийдөө тийг хоёр салцсан. Сайхан лүүтлээд л явж гин да. За Камешкигийн байрлал дээр уусан хоёр төрлөгч нь бол ерөнхийдөө хоёр машин аваа. Хөдөлгөөн дөрөд эхэлсэн байгаа бол за эндээс нь уусан хоёр төрлөгч нь ерөнхийдөө тэгээд хүмүүс тгээ нийлээд цааш ха тоглолтоо үргэлжлүүлчих юм шиг байна. Зарийн дэс Лүстер багийнхан амарч төвтөн бүтэн нилээ айтаахан болцооч гэсэн хоёр шинтэй араараасаа. За төрөл үүч хэлсэн баг хамгийн ихний гаднаас төрийн гаднаас орж ирж байгаа хөдөлгөө юм да. Зарийн чичи хэний баг байт гэмээ гэдгсэн чи Мавлер багийнхан чи бүр энд. За амарч төрийн нилээ айтаахан компаундыг одог юм байдлаар эзлээд авцсан. За энэ төрөл дөр бол угсаа хизээд хилдэг. Энэ визар таврыг эзлээд авт. Тэгээд амдрал сайхаа гэд. Энэ визар тавр дээр сэртгэн шиг сайхан спотлоод визар тавр хамгаалаад байгаа юм бол. Тэр нь бол тэгээд амдрал айгүй сайхан. Аштай сайхан өрнөдг штэ. Зөвхөн камаал. За ямар ч төгчгдөр бол бас нэлээд савнаны хамгаалалт хийжгаад ямар ч хасагдах шатруу орчихгүй шиг байж байгаа гэсэн. За даалын багийнхны хувьд бол бас маш сайн тоглолтыг үзүүлсэн. За нөгөө талд нүчгдөр азарглаад ирсэн нэг дөрвөн байгаа да. За одоо тэр тоглолт нь Grand Final-ийн тэгээд 3 өдрийн тоглолт нэр яг тэр ихчээр гардаг юм бол тэгээд амар шттээ. Хөөмтөд хийлгэхгүй. Доогоор өвжсэн багуудыг сүүлийн геймдэр бол маш чангалсан нокийн нүртэл зүгээр ойлгохгүй. Зулгаас оргод уулсан. Зэний чичин ТНТ багаас оргил ерөнхийдөө багаас салцсан. Урд нь бол Вэтэ чемпион багийн ротейшн давах цаад. Ерөнхийдөө машиныхаа заван дор нь гацаарх нь явж байгаа учраас нэлен сайв ротейшн хийгээд ер нь жоохон баг зэргийн салцлага ороод хажууш хэ дараа явчихчихлаа юм байна. Улсын гурван төрлөгч нь бол урд нь Цааны машин дагуулаа. Ерөнхийд урагшаага спотыг ээ. Тойргийн зүүн үсгээр дөнгөж захлаад орж ирж байгаа. Зарент нь Son of Mineral багийн хөвд гэдэг юм бол. За ерөнхийд бол тэгээд асар чигээрээ л байна дөө. За чигээрээ дэвхэд. Ерөнхийд тарантал байж үтлээ. За энэ компаундыг эзлэх юм бол одоогийн байдлаар хөнгүү байж байгаа. Зарим нэлийн сүултэж ротейшн их баг нь Union багийнхан л байна да. Угсаа тойрогтойгоо маш ойрхон байсан. А нэг 200-300 метрийн хөдөл. Тойргоохоо захт ороод ирчих байсан багийнхан нэлийн сайн л хөдөлж байгаа. Тэндээс нэ өмс бас ерөнхийдөө 100% аваад хүмүүсээ цоглуулдаг. Хөдөлгөөнд орчих бах. Зарим нөгөөлт нь Камешке бол Сталбрийн байрлал дээр уусан Голден Гейлер багийнхан. За ихэл сайхан сепротейд орж ин доо. Яг үнэндээ сепротейд биш ч үеж магадгүй болох гэдэг. Эндээс демо хамгийн амар нь Джоржийн баруун талын гүүрийг оцтсон энд нь бүр нам мараа сууж байна. Эндээс норч ирэв бүр зам зуурын сугарч шунаад амралтын өнгөрмжилж жилж явчихтэй. Заарчлаа.
За комбек хэл болон куди гэсэн ямар тач цагүүрээр гарах ротейшник ин нөгөө талаас нь энэ тэр анзаарах юм уу гэсэн чи баарыг анзаархаг бол авчо. Сайн дэс нь бүр гуудаа. За баггүй. Алга улгийн даван дээр куудын сугарч байна. За ингээд харамсалтайгаар голден гэл рүү явах юм байна. Гуруулаад өгөлтийг цааш нь үргэлжлүүлэхээр боллоо. Зог нь байж болох хамгийн сейв сонголтыг хийгээд хамгийн сейв ротейшныг хийсэн боловч нөгөө талд нь юуны багийнхаа яг үндэ төрөг рүү гжилсэн хөдөлгөөнийг хийж эхлэгүүл яж тарлаа л да. Зарим E2 Champions багийнхан чи явсараа байгаа. За ерөнхийдөө Хоргийн төвийн компаундын уртлах нь уул руу гараад ирчихсэн. Ерөнхийдөө тэгээд эндээсээ цаашгаа үргэлжлүүлж тоглохгүй юм байна. Үргэлжлүүлээд ерөнхийдөө компаунд хийж байгаа бол No Mercy багийнх нь үүд гэх юм л сайнэ ган саундар нь хойдол Soft Charge байдал дээр байсан. Union багийнх нь руу ерөнхийдөө галны гэдэг хэлчихжээ. Угаасаа шүхр дуудаад онгоц дуудсан л байсан юм байна. За тэр оронд нь тоглолтын хоёр дотор хаашаага татдгийн гэсэн яг л центрлээ татдгийн байна. Тоглолтын тойргийн төв нь заадгийн байдлаар ерөнхийдөө хамгийн ашигтай компаунд нь Dumplings багийнхаа Steel Hiver байгаа бол за map-ийн хойдсгэр байгаа багуд ерөнхийдөө урагшаагаар rotation хийхээр шаарлагтай болцсон юм байна да. Тэгээд тойрогтой багтсан нэлийн ашигтай байж болох ч бүх компаундууд хөнгөө байгаа бол нөгөөх алтартай Wizard Tower одоогийн байдлаар хөнгөө. За эндээс No Mercy багийнхаа баг багаар урагшилж агаад ерөнхийдөө ороод ирчихвэл боломжгүй ш боломжтой л харагдчихээн гэдгсэн. Эмчээ ч бүр мөргөлт ороод ирчихжээ. Камерыг шилэгтэл нь сайхан байлаа. Тэгвэл нотод ямартай жигний дөрөв шиг ногтоо бүтэн дүчтэйд авсан бол хэрэв энэ байр дээр ганцаархнаа. Тэгвэл unstable бол наути хоёр ойлгоо үлдсэн юм байна гэдгсэн энэ хэвдчихсэн өөрөө. Ямартай ч асуудалгүй. Маш нарийн англиар гарангуудлаа ноклоод цаавартай ч араас нь хийдгэл болчихж байгаа. Танаа тийм хааш араалаа байна да гэдгсэн чинь Цобер Братан багийн сүүлийн тоглогч лидер итгэгийн Неолас дараас нь унгасан юм гээд Братан багийнх маань 15 дугаар хөрөнд ороод төгсөлж байгаа юм байна. За зэрэг мөргөлтөд л байлчдаг юм байна. За ер нөгөө талд нь Юнион багийн шүхүртэй ротейшн. За ерөнхийдөө баг уулын байрлал руу гарч байгаа юм болов уу да. За тийм байна. Уулын дээр ерөнхийдөө гарах гад эндээс нь хараад буудлаа тэгээд агаар дэр нэрмэл үлдээж тань уу гэсэн. Одоогийн байдлаар бол аалах харин энэ V2 Champion багийнхны хувьд гэх юм бол Great Brothers багийнхантай. За ерөнхийн нэг дундын зай. Тэмээрийн шатар хоорондоо контактлаад эхэлсэн. Сайнд бол үндэ хайртай хайртай. 2-3 орн зэрэг зэрэг смоклж байгаа. Үнэ эдишн гүйлгэ гаргачихж байгаа бол. За No Fear багийнхан Akatsuki-гийн 3 тоглогч арайхан. Хоёр жижиг White House-тай компаунд дээр нь ороод ирсэн байгаа бол. За ямар тач хамгийн ихний контакт дайраад орж ирэх компаундын хамгаалалт хамгаалтан дээр нэмжэл бэлгэ 4x-тэй SLR-тай ерөнхийдөө спот нь байж байна. За тэгсэн камер шилжихийн завдлах бол грапи чинь тухан дээр нь Shibuya-гаас 8x-тэй SLR-аар нэг гавча дараад л хийж байна. Заарэ энэ ч голден тийлэр жоохон болорших гээд байна уу да. Кикэсэн машиных нь бензин нь ерөнхийдөө бараг дуусчих юм байна. Ард нь хатуу самрын үед гэдэг юм бол сая зам дээр зогсон гутал хурдан шар аваад тэр жигтэй явцсан. Комбек хийлийн үед гэдэг юм бол за энд нь ерөөхдөө map баруун зах дээр ороод ирсэн. Нилээ айтайхан тоглож штэ. За одоо хоёр өндөр яваад очих юм бол нөгөө хоёр нь бол гурван өнг хамгаалахад байж болох. Хамгийн айтайхан за тэгээ хамгийн сайн спот хийжээж хийчдэг. Компаунд гэдэг. Барилгаар ороод ирж байгаа. За комбек хийл. Би машин дэрэг байгаа юм уу? Хаяр тэр Юнион багийн үуч явсараага тэр доор GB-тэд харших гэдэг нь да. Компаундын яг дээд талд нь хүрээд ирсэн байна. Цаад гисэн бүр өөдөөс нь буудаад мэдчихэ. Аль дээр мэдчих гээд хийлч дуусаг байж. Дэмогоос арай акираг 10 секундын амралтанд нь гаргалаа. Энд нь Кулина. За ингэж амар контрол өгөөж хамаари дээр сарвах үү tie. Яана. Дээрээс нь Димара гараад яваад байгаа. Хурдан нэг ойрхон алтыг ирсэн. За буудаа дөрөвхөө байрлыг мэдчихсэн. Суад гэсэн бүр
Дэмо болон Кулинанос хоёр биенийг нэг нэг таглаад авсан. Энэ бол эндээс Марио дуртаж сүсрээд спотлцсон болтой энэ нэг амар урсан баха тэгэл байх бай. Яг л илгэнд орон дэлбэрлээ. Зангстер Грэд Бродерс ерөнхийдөө гурлаа олж байгаа. Макогийн хувьд бол дээшиг аль дээр таймингтаа дугн өгсөөд ихэлцсэн байсан юм байна. Заста буцах хэцүү дайрах хэцүү маш ихгүй байрал төрчлөө. Хоёр өн нь бол ард нь тэр шигтэй нам үлдсэн. Тэр оронд нь тоглолтын 3 дахь өрөгш харин бара өрөгшөөгөө үгц татаад яг өдөг мэтэр тойргийн төвөн байрлал нь Quarry-ийн зүү байдлыг энэ хоёр шиг хосвэр авсан. Өдөг мэтэр төвлөө гараад ирсэн байгаа. Нөгөө талд нь арай map-ийн хойд зэхэр байсан багууд дахиад урагшлах шаардлагатай боллоо доо. Ерөнхийдөө тойрог бол урагшаагаал таатай байна. Зайтан Голден Гилрын 3 тоглогч байдаг юм бол ерөнхийдөө Darling Spag-ийнхэнтэй холын зэн шот хийгээд байгаа. Эндээс Mavler багийнхаа No Mercy-ийн rotation руу гал нэгээд байгаа ч гэсэн. Одоогийн байдлаар шот нь бол төдийлөө орон өвчтэй байж чадахгүй. Тэр ч ихтэй давхаад явуулчихж байгаа. Зарим нөгөөдөлд нь хамгийн сейф талаас нь орж ирж байгаа баг. Ерөнхийдөө TNT багийнхан болчихлоо. Одоогийн байдлаар map-ийн яг энэ урд хэсэг Quarry-ийн уртлын уул болон энэ хэв бол үзэлгээ гिचсэн шүү дээ нөгөө нэг хүн байтга хүний сүудэр чалга байгаад байдаг. Зарийнт нь нофер багийн 3 тоглогч нь шүхүртэй ротейшн хаа хурж алдах юм бол та. Хиний зулаа дээр бодох юм бол та. Шибуягийн хувьд бол араас нь ерөнхийдөө машин маллаа гэдэг цогт хийсэн ба та. Хүмүүс нэлээд тасарчсан яваад байгаа. Нөгөө талд нь харин Акацоки багийнхны хувьд ч гэсэн ерөнхийдөө нэлээд сейф ротейшн ороод угсаа гурлаагаа уучраас яг тийм early fight хийхгүйгээр за сүүл рүүгээ маш боломжтой компаунд эзэлж хагаад байлтаад оноцоглуулъя гэдэг. Тэмхүүд оролтлоор жирж явах шиг байна. За харин нөгөө нэг азарган аимшигтай ураа ухаа алив даваа дуусхий гэдэг багч. Явсараан багад Quarry-ийн баруунхын компаунд руу ороод ирж байгаа. Харин нөгөө талд нь Beast баг явах гэдэг юм бол. Сайн Beast багийнхан маань аавар гэлээ. Сайрынхийн ингээд давхаад Азарган давхад ингээд тойроо ийшээ ингээд гарч ирсэн юм байна. Quarry-ийн арын өндрийн байрлалын хос хоёр хөөр бол ходогн байдлаар хөнгөө. Гэхдээ тийшээ яаж гарах вэ гэдэг нь бас их сонио. Хандас нанчин дэс ямар та Shibuya-гийн rotation дээрээс нь буудлыг хийгээд нөгөө мод мөргө зогсоод цаагаас оноод байгаа үг нь гэж хэлж дуусах байтал завбар нөгөө талаас нь дропус шибуяг ноклод тэр чигтэй хилээд өчтөж авсаар ингээд нофер багийнх маань араслаагаар гуруулаа тоглолтоо үргэлжлүүлэх боллоо. Тэр ордон тоглолтын 4 дахь тойрог. За энэ одоо ерөнхийдөө жоохон зөв үндэш шигэ татчихлаа. За тойргийн төв нь ерөнхийдөө баг гин нэг нуруултсан домны нуруу хэсэг юм уу та. За ийшин ерөнхийдөө жалганы байрлал руу орж ирж байгаа нь комбек ээл юм уу гэдгсэн шууд давраа цаашаа визар тойрогийн нэг давхар руу тэр шигтэй дохиод орчиж байгаа юм байна. Араасаа буудуулна. Яг илгөө яах вэ? Буруудал руугаа боогоо. Баларсан. Мариус комбек хийх нэг хүснээр ингээд. Голден Келлер багийнхан маань харамсалтай нь хойлол үлдэхээр боллоо. Нөгөө талд нь Акацуки багийнхан тойроод ямар ч тач тойргоохон нилээ айтахын талд нь гараад ирсэн ч гэсэн тэр тал нь стил тойргоо байгаад байгаа. За одоогийн байдлаар тэгээд фейс 4 дээр 14 багийн 50 төглөгч багтаад байна гэдэг нь бол хитргий их хүний тоо харагдчихэйн. Яж ахтан компаунд байхгүй. Одоогоор тэгээд тойргийн урд олон хойд хэсгийн уулын хэсэгт л маш олонтай юм болоод багууд ерхээ эхнийд хийж эхлэх баха. Тэр орд нар энэ Darlings багийн чи Golden Killer үлдсэн хойд тоглолчтой ерхээ ойрхон яваад байгаа. Хоорондоо байлдахад бол ойрхон байна. Цагцгын л асуудал болсон байгаа гэж. За дөнгөж сая би нэгээ сонсчих боломж байсан ч гэсэн гай газар дороос битг шиг цаг хүүгээ гараад Ямтаас ноклоод өгсөн. Дээгүүр нь онгоц нисээд хин хийнийх нь хүлийн дараа айчлаа сая. Гэтэл онгоц нисээд чимээ даллаад байгаа ч гэсэн тэгээ жоохон сейф явахгүй бол жоохон гиглзээд те. Жоохон шалгаж явахгүй бол сая бол чигээр шулуу гүйж байгаа л хэвчлээ. Тэгээ төрс партигаар нэгсэн чи баг шийдвчэнд орчихж байгаа тоглолт баг нь маавлар баг болоод хувраадах шиг байна да. Гол гэлэн кикээсээс эгийг анзаарчсан байгаа юм байна. За дээрэс натс хамар болон тэр оронд нь Рустер болоо. Васхала баяр хоор байх хэлжээ. Тойргийн. Сайн бол ерөнхийл гейт гейпэн гэл орцсон байсан юм аа л да. За эндээс нь хийлээ бүтэн төштөө секюрлээд авсан бол нөгөө за энд бүр готтэй хийг.
Илүү яха яаж ч сэндвичд оцсон байсан. Дамплекс баг юм шүү. Ахтуул самар формонстертэй байсан дүүл амжилттай авсан. Дамплекс багийнхаа 14 дүгээр байранд орж байгаа мэн. За тэр хооронд Маул баг нэг ногтой тоглож босгоо даваа. Нёгийг өвчтүүлсэн. Гурвуулаа тоглолтын өрсөлдөнэ. Вэту чемпион бол Бисти хоорондоо байл тэр. Вэту чемпион юу хий байшин давуу та. Дээрэс нь өнгөж байлж байгаа мэн. Тайга бол Раатлас King of Bears drop-ийг унаснаар Beast Boy-ийнхаа 13 дугаар байранд ороод 12 багийн 38 тоглолт үлдсэн. За тэгээд Tory Urt хэсгээс No Mercy баг ярдас Nakatsuki баг дайрж байгаа байна. Хатны мангаас нь 33-ийг унагаад авсан байгаа. За тэгээд MJL бэлгийг алдаа дэмжилт нь хатны манга зүүн талаас нь Artemis унагаад Gera Beach багаас ганцаар үлдсэн. Ой цааш Flexig болно гэлээ сая. Мм амар удалтай. За болно болно болно. Болно шүү. За нэг босгоод авсан ч гэсэн зөрөөд нокрод унтсан. Энд нэг амар л импакт хүүхэд байсан даа үгэн. Артэ ингээд зүүн талаас no feed ба зүгээр тайм байлгсан гэ. Нэг нэгээр нь сугалсаар байгаа Такацуки багийг 12 дугаар байранд л нэтийчлээ. Заарын тгсэн чи явсараа байгаад хатуу самрыгаа алдаад кикэс байрал дээр ганц сархнаа үлдсэн. Урдаа маавлер багийн 3 тоглогч гаргаад явуулсан байсан чи эндээс ратсаа сараа бодлыг игээд нэг онол өөцөө дансаа. Гаргил тэр сум руу нөөрэө гүгээд очиж байгаа юм шиг харагдлаа сая. За тийм тий ардаас нь төрөл парти хийж орж ирээд машин тавьжсэн флексиг нь унгаж аваад. Сайн чи чинь бас ерөнхийдөө no fear багийнхан чи уралчлах гээд орж явах та хитэн талаас бас давхар давхар бодлоодыг аваад байна. Уулан дээрээс нь ч буудаад нөгөө талаас нь ч гэсэн давхар битүү чемпион багийнхаас буудалд орж ирэх гэж байгаа гэж байна. За энэ нь Son of Funeral багийнхан ямар тач дайраа гараад ирчихсэн. За бүр дэшиг хоёр нокийг хийчих. Сөнгөний хувьд яг энэ байдал тэр ганцаархна болчихсон юм байна. За нөгөө талаас Mauler багийн Тэгэхдээ нэг нокиг хийгээд дайралтыг хий оруулаад байгаа юм болоо да. Ард нь Валхалагийн Unstable X ямар тач ганцаархан амжилтсан. Тойргийн гаднаас гүгэд байгаа хитдэг юм гэдэгсэн. Забар 7 киттэй. Face 5-ын гадаа бол 7 киттэй одоогийн байдлаар амьдраад болох хэдий ч тэгэл хэр удаа амьдрах вэ гэдэг нь бас сайн шүү дээ. За тэгсэн нөгөө талд нь демо чарын 3 давхар дээвэртэй байшин гэх хаа. Барил дээрээс өтлээтер ямар тач төрт өдрийг нөглөөд өгч байгаа. За шүү дээ вестэд өтлөлт болоод байна да. Хай. Гурууны хід бол гуруулаа. Хов уусан газар л яваад өглөө. За зингүүн гээд хэлж тоосаг бай. Топс дээр баригдаж байна. Рустер багийнхаа 10 дугаар байр. Үргэлжлээ Маулер багийнхаа Сон оф Энерэд үлцэн хоёр төглөгч рүү. Гал нэгэд эхэлчихсэн. Нимка Маулерийн хувьд бол баг шууд дайралтыг оруулчихж байгаа байна гэдгсэн чи энэ ч чи юу болтгийн Great Brother зэрэг ирээд мөргөдгийм байна гэдгсэн. Вакад дайрч орж ирээд унгаас нарын их. Great Brother зэсгөр байранд ороод цаа ног та хүмүүсээ гэдгсэн. За бүр өстө баллж гина. За өргөл ямар та чинт нь хүний дараа босгоод авах бах. Нөгөөдөл King Care эндээс чи нэй чидээд араас нь Холи шидээд тэгээ буцаагүй гэвчлээ. За ингээд багтаа 2 kill point-ийг авсан бодлоо буцаа баярлалаа ингээд яваад байгаа. Тэр оронд нь номерсийн сүүлийн тоглолч ардаас нь no fear багийн 3 тоглолч явж байгаа. КНТ баг сайгур балрангаа аллаа шаны гадаа. За энэ тэр оронд нь тоглолтын дараачийн төрөг ерөнхийд оошго тата гараад ирсэн. Son of Funeral дэшгөө өгсөд Маулер багийнхан тадал Байлхаа сүр аргагүй. Нөгөө талд нь Валхалагийн сүүлийн төлөвлөгцөө хэвээр явсаар байгаа. Дахиад нэг өн авлаа авлаа. Ингэснээр Валхалаа баг 8 дугаар байранд ороод 7 багийн 20 төглөгч. За тойргийн давуу бол одоогийн байдлаар Нимка Маулер багийн байгаа. Энэ хэсэг давуутай байж болох хэдий ч яг үндэ араас нь тэгээд Сонов Фенерлийн хэлсэн хоёр төглөгч л байна да. Гэж яхад энэ нэг хүүхэд одоо энэ нэг бугаа биш хараагүй. Адраглаа ичдэг шүү дээ. За нөгөөдөлд нэлээд хэцүүхэн байдалтайгаар тойрогт орох баг нь магадгүй нөөфэр багийн үлдсэн гурван төглөгч байж болох юм. Энэ дээр нэг хүн ингээ байгаад байгаа гэхсэн чинь Ратлас буужгаад Нимкама авлыг нөклод авч байгаа гэж яах юм.
За ямар ч тач хүний дараа босгоод авахд бол асуудал авахгүй. Анчаанд багийн үед гэдэг юм бол одоогийн байдлаар 5 килтэй. Анчаанд бид чемпион. 5 килтэй. Дөрүүлээ амд үйлсэн бол нөгөө талд нь л байхгүй. Хүний дараа босгоод ирсэн. Маргадыг нь зөрүүлээ тоглоод. Нөгөө талаас нь дахиад раатлас ноглоод байхгүй. Пентэ намт унгаас нар ингээ маавлер багийн 7-р байр. Оттэйг. Раатлс гэдэг юм шууд яа дэггүй юм бэ? Тимарын шууд болтод нь үнэхээр хорц байна ихний тоглолтоор бүр хаадаг юм байж та бүр цаас яг л камер шилжчихэд маш л өстө өнхөлцөг зүрх намаараа гарсан бахаа дөнгөлсэй банана удаан байх юм бол ой цаас өстө за намайг унгаагаараа гэсэн шиг нүдэн дээр нэрч зогсоод унснаар ингээл номерси багах маа 6 дугаар харин дараа тоглолт өндөрлүүлж байна. Цагаалгал. Цаа нэлийн эвгүй эвгүй бодолтуудыг хийгээд байгаа. Энд дээр ихд удаан байх юм бол нүгэл тас нь тэнти багийн хууг нь буутал. Буутч гарлаа гэдэг юм. Гэхдээ одоогийн байдлаар бол ямар нэгэн буутал тол орч ирэхгүй байна. Эй, цаавар шүү. Загналаа. Сайвртаас нэг смоклж байгаа. Энд дээр кросслаад авах юм бол хүний бол асуудалгүй дараа авчихгүй. Юу ёо цаавар ямар ч амар ууртай хүмүүс хэн боддаа мэд гэж. За энэ хий тэгээ 5 багийн 15 төглөгч маань фейс 6 дээр бол асуудалгүй бүүнөрөө сайхан багтаад ороод дэрцсэн эндээс нь Блачо деморо бодтыг игээд байгаа. Демо дайрж орж явахдаа нокроод яваад орлоо. Нүгэлт нь UN-ийн кинг нүртэл ардан салаад үлдсэн байсан бол арте үнгүүний кил тосоод авалт байдаг юм. Хоёо алгадаад энийг чинь сайхан 40-тууд авна шүү дээ. За дээр орно. Ерөнхийдөө face 7 гарсан. Хаашаага татсан бай гэсэн. Ерөнхийдөө шууд баруун тишгээ татаад TNT баг тороггүй. За тэгээ no fury үлцэн хоёр төлөгч торог байгаа бол. Son of Honor-ийн үлцэн хоёр төлөгч мөн адил тороггүй. За тэгээ торогтойго царин ганц. За хоёр баг нь Union багийнхан болоо. Vito champion тавина да. Торгийн давуутай байрлал дээр одог байдлаар Vito champion 7 килтэй хүний давуу тавьж байгаа. Сад гэсэн өнөөхөл Марио дахиад артиг ноглоод өгч байна. Блач дорого Union King-ийг ерөнхийдөө анзаарсан байна. Эндээ удаан байх юм бол Балрын шүү. Зааш. За хариу гүцтэй алдаг. Ковертор бол алчлаа да. Цогор Марио гэж бодлоо арцсан. За. Станованг. Дэмэж дутна гэдэг нь линий болоо да. Анчаантын бодлон дээр нөгөө талд гаал гаал нокро тэр жигтэй дүштүүлээд болсон бол ээлээс тайрцгалж ирж жаардаг оноос нар. No fear 4-р 5-р орон дээр топ 4 үнтлээ. Vito champion. За дөнгөсөй дөрүүлдэй байсан ямар тач Блачо нокроод унсан. Union 3-удаа TNT 3-удаа Son of Honor. Хоёулаа тоглолтыг цааш нь үргэлжлүүлж яваа. За ерөнхийдөө тэгэл үлдсэн дөрөв скот маань 2-2-оор хуваагдаад сайхан байлцчих юм болов гэдгсэн чинь энд нэг айгүй хэрэгтвэртэй ирээн шаардсан юм байна. 2-2-оор л хоёр талтай байлцчихлээ ч. За өөрөө Son of Honor багийнхан одоогийн байдлаар энэ хэсгээр нэг тойрогтой орцсон байгаа ч гэсэн доороос нь тэгэл цагийн ирэхээр TNT-ийнхэнтэй контактлцлаар харах юм болоо да. Face name ястгаас ерөнхийдөө тэгэд TNT хаашаа дарыха шийдэх юм болов. Франчин өөрөх нь үндсэн хэрэгэлдэг зүйл саний хол чийл нөгөөдөлт нь раатлас дахиад нөгөөдөлтөө хасан бүр товцыг яаж ноклж чав ноклоод өгсөн эндээс нааги бол зүгээр шууд дайрлалтыг оруулчихж байгаа юм зүгээр амраа гайчдаг юм шиг сте цаад өгсөн тулж утсан нь нээ чичээд буутсан ч нөгөө талаас нээлээс гарч ирээд хоёр төглөг шиг хоёул ингэ намрааж өгснөөр Son of Honor багийнх маань дөрөвдүгээр байранд ороод тоглолтыг өндөрлүүлсэн өнөөгөл раатлас. Яа мэс их нөхлөө. Тэр дөчдөөд авсан бол анчаанд бутлаад гараад ирэхэд нь үлцэн хоёр төглөг шиг унгааж өгөөд ингэж Union багийнх нь 3 дугаар байранд ороод за тэгээд эхний гейм Chicken Sider Vito Champion-ийн эсрэг TNT Sports. За 4 эсрэг 3 fight гэдэгсэн. Wakaz ямар та чихнийхэн нокосон ч гэсэн өнөөхөл раатлас зүрүүлээд ноклоод ерөнхийдөө бараг 40%-с ялгаагүй олцсон ч гэсэн эргээ харахын завдалгүй энэ хүн газар хавчлаа. Хэрхэн яаж? Trade
нокаут бол аим хурдан орж ирлээ. Ээлээ сүүлийн тоглолтын спотод харчихсан байгаа. 2-1. Сай бүр эргэж харах завдл өгсөн гү штэ. Юу вэ? За өдөс нээл юм ийм ажиллаад өгч байна. Сайн уртаас нэг хээч шотыг оруулан гутлаа. Юу нэгэд төргийнхоо даваатай хэсэг рүү. Доош урууд болохгүй гэд. Сайн нэг налуу дээр нь тулаад ороод ирсэн байгаа. Нөгөө талд нь оргил ингийн бол энэ хүн харна да. Оргил ч гэсэн. За өнөөх гэмээрээ. Анчин гэдэг унгаас нар ингэх юм. Grand Final-ийн нээлтийн тоглолтын Chicken Dinner TNT Sports багийнх маань 11 хилтэйгээр эдэж байна. За ингээд төд хөдөлгөө та бүхэнтэйгээ өнөөдрийн 2 дахь геймэрээ эргээд уулзъя. I'm nervous on the surface I look fine. My brain feels heavy, my traumatized mind. And I'm so tired, I can't feel my eyes. Whoa, whoa. I'm petty, but I know how to lie. I feel feelings that I can't describe. I'm not breathing, but I'm still alive. За мафрегийн спрей цаг унгаста төм техник гейм 3 дахь байранд орсон бол 4 дахь гейм чикен сайд дээр прайсинг гейм эдит гейм даяг өөдөс намдуулаад утилити шидэт байгаа фаст спрей дээр нь сексэн агаар сайд скриптэд дараад ирж байгаа юм. За мафрег спрей тоглоод үлдээх next line-ийн унгаснаар 4 дахь гейм чикен түтэч ямар амдаа гэж явж байна. Би гол бибиний димаар унгаад авсан. Биний дав гөрсөндөө авчирсан. За би гол биби, би гол биби. Маш форсаа өгч төгсөж шүү бидний тагшин дээр. За дүү дөө биги дээ цоёолын гин унгаад авснаа. Сүүлийн гейм ихний гейм чикен дээр нэг итгэд маш хэрхэн болоод ихсэн. Да өөдөс машин дээр очиж уснаар эхний гейм чиг нэрийг нөөмэрсэ байх юм аа. Тамид Пауэр яг явсан замын хартас Hybrid Esport. Өнгөөд их санаксас фаст үнэгээр автгаа. Офиг өөдөс бүр хол байгаа шүү. Тааш үсэг асуулт хүмүүс ч ус унаад авсан. Да, тэрс. Амжилттай насыг оруулсан бол апплис бүтээх тааж хой тавтай райх майхын дугаар байдсан. Тэгэхээр хонд байдаг хэвчээ мэдгүйг хамгийн их уусаад авсан. Орой шиг ор болж юм. Та чуусыг бод хийсэн чинь нээдэн дээр нураад авсан. Сүлд өөртөө толцсон байгаа. За яг засуу нэр коол хоорлоо. Ямар гол үүсэж байна? Хашаа дээр нэг нойцоо. За баруудаа нөөцсөн. Аа. Энд тиндэл тэлхтэй байна. За Миркури сэлэнгээг унгаагаад Индер Монголи спорт 11-р байранд орсон бол банк цовлуулсан гэж
үтж байгаа юм байна. Өөдөө төсөө дэмэж нүдлээд шүү. За, хийж бокиг нэ ямар амар ороод ирв. Банкоро ийсэн бууталтаар нь талаалаа урт толцсон кибаны төсөө дэмэж авч байсан. Чи боо яг бий ботнэ. Бид бодлоо гадагшаа жари эсэс. Аа, жари эс ботлоо хийх юм бол ямар гоё ороод ирнэ. Асо хасуу насны л байн тулаан юм болоо та. Ийм том ахтай. Болдог юусоо. За, вонцоос яаж тоолахаа? Үзэн сумараа цаг. Чин. Гритаатер ороод ирсэн. Монгол гейминг багийн кайш хүнү багийн гэлмнээ тулцсан. Макроизм бол даамжтай. Хайлын сүм үтэл өөрөө үлдчихэж байгаа. Тусч байгаа. Та кудина, кудина, доса как фрицы по фрицы, все ходили с игрой. Та кудина, зинтов, да, та кудина! Ямар ой тоусти чуэ, он фаир багар ой тупэн, дара грин протас таунки испанец, та гороса таунки урмстут не. Эн шитси не. Та макаг нацтай дэмэджи удзулцы шоу. Их сейчас тоже такой день, когда надо оставаться по самаку и снова. Там, Стивич, ну ты как война? Кайта сан хэр, знаешь, что ты что там чин? Ты сэй анзаш чу? Там, Дахны тоовчийн шатканаар асуулт оногоод авцгаа. Хоёр дэх тоовчийн унаад авсан бол ардас зоо ямар амир реакшн бэ? Туу дахны унаад авсан гэж бид нэрээ амьд үлдсэн ба. За, ропа. Дайн тулаан юм болоо та. Ийм том ахтай. Болоод юусоо. За, вонцоос яаж тоолахаа? Үзэн сумаар цаг. Чин. Та макаг нацтай дэмэж үзүүлсэн шүү. Биксис төрөл төрлийн нэг удаа давцваали бол мака ойлнова. Там биксис өнөдр гал байна. Кайла сан хэр зайс үсэг төштэд авч гин. Тусай анзар шүү. Та Нэг зөвлөмжийг нь илмний хийж яваад нэмэт хоёрыг нь ноклчихсан байгаа. Миний бодлоор маск гантар үлдсэнхээ. А тийм байна. Цуда боосон электрийг ноклчихсан. За яж чад яг дархаагийн байгаа хэсэг дээр нойтод байгаа. Яг үгүй. Ой. Босгосон хаалттай юутэй ийтэн хаттай нялаа ичлээ. Ёо юу? Аа. Аа хүн харж байгаа яг таймда нэг чидлээ тий.
шидсэн нэ жааж оргиё яа. Тусик код бүр 2-3 хүнд тэд ирсэн. За прайди шидэмгээд өгөл. Юунд үрхийг хамтаа харъя. За түүнийг нэ дөөрийг нь очоод авсан бол макогийн ямар гоё исмэ бэ? Хоёрын үйл болж цам. Уурхан байна. Пердатор байна уу залуу минь. Тусаасгаад авсан битик шиг. За кросс нэ дөрчөнэн. Өвөртөгсөөс гарч дөвөл дээр сайленс дээр унснаар хүн баг мөрөж дөвөлсө дээвэл авраа орж байгаа. Манай төгсгөл бол танктай байсгүй цифрик гэдэг монгийн нэр. Тас зүйлчлүүлээ чи боромт дөрөвдөө цифрик юм бэр датр ямар гоё бэ. За хүсэл зоны шидэ шууд юу гарчж байгаа. Нөгөө тас сайленс дахиад 100 унгаагаад авсан макогийн болсон эмсэ болоноос баасыгаас нас бүтэн унгаагаад Цифрик ин трейд ин сайтс дээр ороод ирсэд өөрөө миний фон гараад ирсэн байгаа. Цифрик дахин минь дэлгэцээр хэвчээд чадхгүй үедээ хоёр дахь тоглогч төр амжилттай ног гэдэг юм. Ваа дэгийч чод ичсэн байгаа. Хөлний нам тис ёй пертатр цифрик юм аа яаж ч үтри. За тигийн эс 12 ка унгаагаад авч байгаа. Ба ямар хой байл авчих юм. Энэ юм дээр гарч байгаа өсөж буцаараа дунаач байгаа юм шүү. Үштэл нэг давхрын өрөөний байршлыг кибаны амгалтыг хийж байгаа мэнэ. Чатар өксүүлэхгүй санаа зовлол төгсөн баг гэсэн. Яа яа гоёр үнлэг өксүүлчихлээ. Үнгийн буруу штэ наачгүй. А кибаны ганаас үсээ дургаагаа цүүлийн дэг спикс бүрстгэ мөнх тал зүтэн шүтгэдэг. За санца санс бууд. Ой! Би бинг хатас тутаа. Ой, цаа. Эхнээсээ лазер байла. Комафрегас спрей амжилттай. 3 тиг динерийнхээ хайртай 3 хэсэг 1 болгоцсон. Өвөрлөлийн шууд дайрсан хэмээх хийцэгс гисэн. Юудын ихлээр танкинг явсан толчгийг унаа гэсэн зоригтойгоор өөрөлдөөсн тулхаар явж байгаа. Эцээ бол изигийн дүүл. За хоёр дахь гейм дээр тавтай морил. За ямар ч гранд файнли. Эний өдрийн маань сүүлийн гранд гейм ач инх эхэлж байна. За тэгээд хоёр дахь гейм нислэх үед гэх юм бол Соснавка айлендын за урд талаас шүтинг рейнжийг дайрч өнгөрсөн. Доороос дэшээ. Шигэлтэй нислэхтэй байгаа бол за ерөнхийдөө Соснавка милитари бейс дээр хот дроп гарч гатж байгаа юм шиг. Үгүй ч юм шиг л байдал тавьж байна да. За Акацуке багийн хэвлэлийн хувьд гэдэг юм бол за зүг урд талд энэ томын байрлал дээр ороод ирсэн байгаа бол TNT Sports замны кемчик дээр баг C block болон connector байрлал дээр ороод ирсэн. За ямар ч тач 2-2-оор салцсан лүүтэлж байгаа. За хажуудлах нь замын хажуудлах нь side camp-ууд дээр нь ерөнхийдөө no fear багийнхан буужсан байсан бол тоглолтын тойрог за яг л сайхан military гэдэг энэ бичгийг төвлөө. За ерөнхийдөө бол эхний төвийн байрлал. За баг энэ зам ч юм. За нэг энэ хэвд ерөнхийдөө төвлөө гараад ирлээ. За яг үүндээ Сосноко айланд л их газар бус нуус. Аа. За тэгээ хоёр гүр. Амар тойрог гарч. Сосноко айланда бүтэн оролцсон. За тэгээд Сосноко айланд дотор байгаа дөрвөн баг явдаг юм бол яг цаашаа татах юм предиктлэхэд бол жоох хэцүү тойрол гараад ирлээ. Ямар ч одоогор хамгийн төвдөг хамгийн ойрхон байгаа байл дээр бол Акацуки баг юм байгаа. Энэ хоёр баг юу яасан баг л та тийм нэг ланц баг илмнэт болоод буулт сос байсан. Бас тийм. Тэнгүүд ой ланц байхгүй болсон сосрын бууч гэсэн сонголтыг аль талаас нь зэрэг хийж шиг боллоо. Цаарг ер нь нэрэ нэг тиймэрхүү санаа давгцч яваа хаа. За харин нөгөө талд нь түрүн балрат гэсэн лофлес вектор ичээ. Ясны балинагийн эзэн савд өлчихжээ. Аа. Ясны балина. За бодог хоёр скот нь бас харин бодог хоёр скот нь байхгүй. Тэрнээс гадна ерөнхийдөө тэгээд сая лайв үзээд бас нэг жоохон бодсон баг. Наа нөх яах вэ? Багуудын болч юу болж байна? Тийм шээ. Одоо зөвөр байнгын нэгэл нэг очинки дээр хот дроп хийжсэн нэг буултаас солиод эцсийн шиг нэг оноогоо аваад дээш жаахгүй бол яг нэг элиминашн стейжийн тоглолцоо тий. Амар бифтэй тий хот дроп хийгээл үү тэгээд оноогоо сайн зулуу чадахгүй сарагаад Сэтгэл хөдлөлтэй тус хүрсэн штэ. Цагт хэрийг сайн мэдж байгаа бах. Күчигдөр бол элдош сүлийн мөчд бүр чарддаасаар байгаад тэгэл бага ямар ч тач оруулаад ирсэн дээ.
одоо яг тийм тоглолт шиг багаараа нийлсэн маш хоё жигтгэн тоглолт л хэрэгтэй. Эцсийн мөчтэй нэг ингээд ухаарлын дайралт биш. Анханасаа л яг try hard хийсэн. Анханасаа try hard гэгээд маш гоё rotation ч тэр байлдаан ч тэр имх зэгцтэй байх. Нэг темирхүү зүйл рүү шилжихгүй бол. За тэгээд дээрэс нөгөө нэг grand finalда шууд шалгарсан 5 баг нь одоо ингээд байгаа нэг багуудын skill нь явж гисэн ерхий өндөр болоод эхэлж байгаа гэсэн үг шүү дээ. Сайны энэ оронд нь Сосноко айлантын баруун гүрээр нь Акира гарч ирнэ. Артэ тосоод авна. Яг урд нь ирээд хурдан авсан юм яаж байгаа юм бол доо. Наа тийм хайрахгүй. Сайн байви. Хай энэ дэрстэй бүр ингээд хяг гэж дууртлан доромслоод намайг төчтгэж байгаа юм шиг. Тэгээд артэ байж гэж төсөөлөгөө баха. Тэрээс магадгүй юм. Цанд нэг 100% нь машин байгаад байвал ер нь ямар ч үнэ гэж бодгол байх л та. Айдас нуур. Он зурсан шар машин нэг 100%-аас олж аваа. Дугуйг нь гаргалт цааш. Хүмүүсийн хэл сонголт гэж хэлчихлээ. За ерөнхийдөө одоогийн байдлаар бол өөр ямар нэгэн контакт нэг суртэ гарахгүй нэ. Мавлер багийн хувьд бол за ерөнхийдөө зүүн талын гүрээр нь гарч ирээд өндрийн байрлалыг сонирхоод байна уу да. Ямар ч ашиг нэмкам мавлер хамгийн урт талд нь пентиг нэлжсэн. Тэгэхээр шууд шул яваад ер нь deep төрөл байгаа гүн орё гэсэн сонголттой байх шиг байна. Golden Hill-ийн үдс яг муу айдлыг Noko Military Base руу орчихсан байгаа. Ардаас Natus амар болон Yor Code Yor очиж байгаа юм байна. За KK-с хөв тараа. Хамгийн урд нь байдаг. За энийг ич одоо юу гэж хэлмээр. Банк л гэдэг та. Банкер шилтерч юм одоо нэг темирхүүл юм байна. А банкер гэхэр чинь бас болох юм. Банкер гэхэр хоёр нөгөө нэг хам бүрэг тагтай байдсан шүү дээ. Нэг цэр нь болохоор яг банкер болчиход байгаа юм. Энэ нь болохоор шилтер шилтерх бахад ба. Цэрэг шилтрийн ам амл. Ой, за энэ чич бүр драйв байда хөждөг юм байна. Бурхан буддаагийн сэрхүүс гэж. Яаж тийм нэг хүн байх мэддэг болохоор Мартин драйв ба ямар гоё спрей вэ? Куутиг унагаад эгэн машинаар андуудад унаач дуусчлаа. Тэг гол ингээл эхний хоёр тавлын дээр ротейшн ерөөсө бүтэн хийж чадсангүй. Зайран тийм. Дандаа ингээд нэг хийгээс болох юм. Прочин гейм дээр бол сүүлргүү бүр ингээд хитэн тишээ тарж яваад алга болсон. Түрүүний эхний гейм дээр бас Куди демо дээр сугараад өмсөн шүү дээ. Тийм. Куди яг л эхний геймийн дүр зураг давхардлаа. Одоо яг дотроо нэг жоохон яг нэг ингээд тэгэхээр бүр хүний тоглолт хурдтай амар унд шүү дээ. Тийм шүү дээ ингээд. За нэг дунджаар нэг 30 минутын тоглолт явж байгаа шүү дээ. Нэг тоглолт. Тэгэхэд одоо ингээд хоёр тоглолт хийж байгаа баг нэг цаг ингээд баялагтайгаа зүгээр communication үүсгээл өөрөө яг тоглохгүй байгаад хаа жоохон халаалт хийсний ч нэмэр байхгүй болоод утаж байгаа ба. Тэр оронд нэ Накацуке баян Гэра Бичис ч тоглолтын ихний дроп илүүлж байгаа. Грозо болон 3 сеттэй болж байгаа юм байна. Ша, Акацуке баг. Бас нэг азаргын тоглолтоор эн чин Гранд Файнал руу аимшигтай гарч ирсэн шүү дээ. Хишээд хэргүүлээд тий ороод ирсэн. Заар нөгөө талд нь эндээс нь Vito Champion багийн хувьд гэх юм бол за яг нөхөд Zafter Rotation гээд Noir Fnoy талаас орох нь уу яах нь. Заар нилийн Late Rotation хийхээр харагч байгаа багуд хувьд гэх юм бол Beast багийнхан байгаа харагч байна. За энэ ч юм. Уулгалагийнхан ер нь ингээд тарцсан ухаад байгааг бодоход шүхүр ажиллах юм болоо та. Шүхүр хагаад горилгох төч яваал та. Нөгөө талд нь Flawless Victory-гийн хувьд ч гэсэн азрагын шүхөр хийж байгаа л гэж хэлж байна. Тавс Victory багийн хувьд юм бол уг нь бас ингээ яг одоогийнх шиг ингээ 50 лүүд хийгээд шууд нэг hot drop хийгээр 50 лүүд хийгээд rotation хийгээд тэгээд яг бэлэнтэй байлгад бэлэн болсныхаа дараа нэг squad байлгад бол уг нь бол байлгах чадамж нь өндөр шүү дээ. Ил доош, алохо, мэд, шовко бүгд яаран дгүй л асайт хүмүүс болохгүй. Данч тэгээд ихний гейм дээр hot drop хийгээд хамгийн ихэнд элмэд болчихсон байсан. Одоо тэгээ хойд геймээс эхлээд онод одоо сайхан нөхөд авах хаа. За тэр хооронд нь No Fear багийн хувьд гэдэг юм бол за өнө хідөө. За энэ замын наад цадлын компаундыг split гэдэг эзлээд авсан байгаа бол TNT Sports чинь за өнө хідөө тэгээд нэг хүн хэн байла? Marshello-гийн ороод ирээд энд бүр нам суудсан байгаа компаундыг нь ерөнхий чеклэдэг. Joker Dash-ийн хувьд гэдэг юм бол за бүр домных нь
Дээр нь гараад ирсэн. Иш тишээг. White House-ыг дурнцсан шиг. Яг ихэд хүмүүсэнд иш тишээл дөрөн зэрэгээр л спотонд гарцсан л. Явна. Сарын Union баг явд гэдэг юм бол map-ийн хойд талаас нь ерөнхийдөө орж ирээд тоглолтыг цааш нь үргэлжлүүлэх шийдвэртэй байгаа. Харин Son of Fenrir баг явд гэдэг юм бол сайн ч хоспитал нэгэн байрлалыг юу юуг ямар тач мөргөд авчээ. За ерөнхийд тэгээд дин тойргийг одоо нэр хаашаач татна гэж predict хийлээ. Нэ нэрээ. Ер нь ихэнх багуудын predict юу яж гэж магадгүй байна. Урд хэсэг нь арай дийлэнх усна орцсон байгаа болохоор хаашаага шууд татчих магадгүй гэж бодож байна. Тэгээд яг надаас Сосновка айлна гэсэн бичгтээ нөгөө уул хэсэг рүү татаад идэв штэ. Тим тойрог гэж бодож магадгүй. За нэг энэ мин рүүгээ юу. Энэ мин рүүгээ бас нэг татчихдаг да. За нөгөөдөлд нь цагийн эртэ дакерэгаа алдсан Great Brothers зөөвд гэдэг юм бол гараа гарцсан энд гүйчихэд Акацукийн нүдэн дээр бүр цаашаа гүйч битий. Уцар байна. За контактлаа хэвлэлцэн байна. Мако спотло талаас доорстой батлна. Оноод авчихсан. За буцаад нөгөө нэг налуу ихээр гүйчиж байгаа. За өстө ирсэн замаараа сурсан дугаад болоо буцна гэдэг л боллоо. Арахгүй л тэгээд оноод хэрэггүй ирсэн болохоо тэгээд Цацавтер өтө шигээд арын нийтийн тэмдлийн зөксөл дээр гарч ирсэн гэсэн тэгээд ялч кросслох хэсэг дээр нь бүгдийг кардаг компаундт нь Акацуки багийнхаа ороод ирсэн байж таарлаа л та. Хэцүү хэцүү. Заар нөгөөдөлт нь за Волхала багийнхан маань ямар тач нэг шүхүр олчихжээ. Шүхүр дээр өтө шигээд явж байгаа болцоо. Тоглолтын 2 дахь тойрог юу нэгэд банаун тишиг татаад за одоогийн байдлаар тойргийн төвтөг хамгийн ойрхон явж байгаа баг нь ТНТ багийнхан болж аварсан. Map-ийн зүүн талаар байгаа багууд бол одоогоор тойрогт ороогүй юм чинь юу вэ? 3 баг явж байгаа гэж. 4 баг явж байгаа гэж чинь тэгээд өөрөө. Номерс баг явдаг бол бас салангад бас 3 талд явж байна. Барата магийнхан онго цайгаад чингэ дээр уудч шуу та. За номерсийн зайлаа үгээр бол за эндээс багийнханаас нилийн тасарч урд нь явж байгаа. Араас нь 3 төглөгч чинь. Баруун талд нөөрсгөх гэдэг юм шиг онцоор явж байгаа юм тийм. Ана Флавлас Виктор. Флавлас Виктор одоо орж ирж байгаа. Араас нь дахиад энд нэг баг нь явж байгаа. За энд нар Братан багийнхан ч бас ерөнхийдөө хөдөлгөөнд орчих гээд энэ үү болчих гээд байна. За тэгээд онцон нь болтойг бол тийм машин дээр ротишны хийгээсээр аргагүй ээ. Тэгээд гүүрэн дээр хамгийн түрүүлж очисон баг л ерөөд ажиггүй хаа гэсэн чи тэр Чааны болон хэсэг дээр чинь юу олчудаа Волхала багийн шүтээр төш нь бууга тал талаас нь буудуулсан голдин гилэр комбек хийж нутгаас нь явж байгаа. Буудлын донд нь хамрагдаад нөхөрсөн юм байна. Санд нь Вакадзан ч гэсэн ардэн зугараад болчих. Нөгөө талд нь Сотон Фенер л ямар тач Кикасын нокиг нь нокиг нэг юм. Кикасыг хүртэл нотлоод өгч байгаа бол ёой. Йоо ёо л та. За бүр азраг цаашаас энийх. За энэ баг нөгөө нэг мод нэгцсэн байх бидээ. Азраа. Тийм бол тэгээд ерөөсөө зүгээр айж явж штэ. За юу энэ духан дөрлгөө болгоолагаа снауди онгоцны ингээд доорно. Тад чин доорно хөвтэй ганцаар өлтсөн. Бүлтгийгөө доцорлоо. За нэг ич чин Багийн нэг төглөгч алдсан Рустер багийнхын чи эргэж харангууд шууд гөрөччихөж байгаа юм байна. Тийм бай. Тэрийг наанцаа ер нь таамаглалцсан нөөмэрсигс фэри билүү яваа. Зав авах орлого гэж байгаа. За тэр нэг вераусын хажууд нь байдаг зав байна уу гэсэн. Байхгүй байдаг. Энд байдаг зав байна уу гэсэн. Бас байхгүй байдаг. Энэ хүмүүс чинь завтай мөн. Оо энэ давид ирсэн юм шиг. Зайлаа өө. Төрүүлж ирснийхээ ашиг гаргаад ямар тач зав хүмүүстэй бол сайхан төгөлөө тавьсан юм байна. За энэ дэс нь асуудалгүй. Завтай ротишиг гарчих бол Рустер багийн үлцэн горон төлөвч. За энэ хэд гүрээрээ гараад цаашгаа ротишныг явж байгаа. Энэ дэс араас нь Братан багийн ротишн бас давхар орж ирж байгаа бол энэ дэс шууд эргэж хараад цам утчих шүү дээ. За нэг нөөмэши байна гэд бодсон. За тэр чигээр зогсолтгүйгээр уушаага чигээр явахдаа хийрэгөө цингүн дээр алдцаа. Наадүдээ юу гэх юм бол хойн үлдээд тикийгээс ганцаараа тавьчих та хад мөргөө зогсчлоо. За энэ хүн угаасаа хэцүү бэ. Хапаг дээрээс нь спайдер үке. А тосчаад унаснаар нот үдээ багаасаа ганцаар уулж ийнэ. Гүүрний үзүрийн доогийн талд нь байж байгаа.
Саяныг тэгээ яг хүн машин барьж явчих компьютероос босцсон байв уу? Дамидгүй ямар нэгэн асуудал гарлаа. Нэг хэсэгтэй л жолоогоо латгсангүй штэ. Аа. Санаа төдий. Бас ганцаархны бүртгийг очирсан. Тэр оронд нь фейс 3 яаж татсан гэдгсэн чи энэ удаад бол Соснаука гэдгийнх нь баг Кагийн төвлөө гараад ирлээ. Аа. Торгийн төвтөгөө хамгийн урхан байгаа төглөгч нар гэдэг юм бол ерөнхийдөө Голден Киллерийн үлдсэн хоёр төглөгч л байгаа харагдчихна. За төрөгт ороогүй байгаа багуд гэдэг юм бол мэдээж Рустер багийнхан байгаа. Нөгөө талд нь Номер шигийн дөрөв төглөгч. Дахиад энд нь Дамплингс багийнхан ч гэсэн доошоо бүр уулнасаа уруулах шаардлагатай болсон. Анченед багийн хувьд гээд Анченед гэнэ. За энэ Вэдэ чемпион хэлбэр Анченед л гэж байна. Вэдэ чемпион багийнхны хувьд гэдэг юм бол за ерөнхийдөө за энэ хэсгээр бол ингээд нэг тоглолцож болно. Машин дэргээ. Тэхэн. Баллаад явж байгаа болно. Эндээс Son of Fenrir-д топцэн ротейшн дээрээс Maller багийнхан гал нэгэл. Ганцхан иш битэ үлдээгээд алдаж байна. Антин бол сооточ ордын гутлаа эргэж хараа. Цаг үрийн байрал дээр шууд ууртагаар загналаа. Мид үг яаж чана. За ерөнхийд тэгээд өөрний хайхтар сүрхий тулсан файтууд бол гарахгүй нэ. Үлдсэн ойлгогдогч нарын энд нилээгүү дэмж түл яваад байна да. Сад оф Фенририйн ковер шотууд үнэхээр гоё байна. Флашог нугаар цаагийн гэдэг юм бол аль хэвчээ уруудаад шелтрийн хадны хэсэг дээр нь ерөнхийд тулаад ирж байгаа. Маут бол буцаагаад вей ту чеп ин антендийн очоод авч байгаа юм. Тэр ороод коммент ороод ирчээ. Rising яав гэсэн байна. Доор нь тороо Rising гинэ. Rising монтартан гинэ. Намра. Тэгсэн Elimination Stage-тэй багтаад орсон боловч хамгийн доор байрлах 5 багийн нэгт орсноо тэгээд Grand Finale-тай шалгарч чадаагүй. Сэнийнт нь Омийн артлын хэсэг дээр нь Beast багийнхаа ерөнхийд ороод ирсэн байгаа бол дээвэр дээр нь баг энэ за тийм байна. Ерөнхийд дээр нь бодсон юм. Great Brother за Mako. Яг энэ байдал дээр ганцаархна улцсан хоёр төлөвч нь цаана тэнд Антини нэг тийм хэсэг байдаг. Банкер. Чинкен банкер хэсэг. Чинкен банкер юм болов. Зоод тийм байна. Одоо жоохон жирдсэн л банкер гэсэн. Зоо тэгсэн чи энэ за энэ баг нэр нь нөгөө хоёр аялж хил цалгаад нэг хилч тийм. Өөрөстө зоргоороо энэ аяггүй дураараа. Гол нь Дамплингс нэвэлхэст энэ яг юу хийж явж ирсэн юм бол. Оруулаа хөтөлцөөл драйв бай гэх юм. Үнэхээр дураараа юм. За тэгээд төд хөдөлгөө юм хэлээ фейс 4 гараад ирнэ. Фейс 4 дээрээс нэлээ олон багуудын амдрын шийдэл. Болон топцын үед бууцаргаа Great Brothers-ын Кулина нэг ноклоод өгж байгаа гэсэн. Тэр хооронд нь энд дууддаг дроп. За тийм байна. Садуутыг дроп. Маулер багийнхан дуудаад авч байгаа юм. Докторны үед л ингээд тэгсэн чи MJ3 3 сет, Димар Экснедд Quick Trauma-г болон Adrenaline Syringe Borg хийлээс. Яасан ч их юм тамтай. Саг ёо. За, имба. За, энэ дээр бол одоо ёста. Хитүүдээ. За, тойргийн төвд яг энэ байрал. Маш олон машинаар энэ тэндээ cover үсэхгүй бол энд удаан амьдрна гэж бод. Яг үнэндээ. Маш хэцүү. Тэр он Маутрын Мартас Уулхалагийн сүүлийн тоглогч Наптиг унаас та 10 зуудгаа байна. Тэрнийс болсон бол одоо маш олон багийн ротейтууд зэрэг явж эхэлнэ. За Дашкодын Димарын болт нь хэж болох юм зүйлээ тас. Өндөр дэмэж импакт гад байна. Тэгээ хаас эгүүл ротейшн бууцсан хүмүүсүүд, ротейшн хийсэн хүмүүсүүд гол авч байгаа байрлууд нь хаана очих вэ гэдэг нь л сонирн байна. Rooster баг гэдэг юм бол TNT баг яаж ихэнт ногсны сэг дээр зам бол тойргийн төв дээр номерс багийнх мөргөд ороод ирсэн. За хамгаалтыг сайн хийчих юм бол тэгэл тал талаасаа хүн тулгаагаас байх газар та. Ким н эндээс хамгийн гол нь өөртөө ковро хэрхэн яаж үсгэхэл маш сайн мэдхэл хэрэгтэй тэ. Хүмүүс хаана байна? Хүмүүс хаанаагаас шалтгаалж дүрн ковро үсэхгүй хэцүү мөлий яг энэ байрал. За сот өнөрлч яа н Great Brothers-ийн Arcade-гийн ноклоо бүхэнд өчтөө давжсэн сая. Тэргээ хаажс гэж маш олон баг дээр болно. Union-ийн Flawed Victory баг руу дайраад байгаа. Shock-огийн нээд цаана Marco ноклоо демогоос нь Matic-ыг нун гацсан байгаа. Сондос нь бүр нэмж буудалтыг хийгээд Илдоо шиг нь улаалгаад өгсөн. Нилээ хол салцсан л явж ээжтэй.
Хэл тош хэтэл цусч ирээд ямар тач кроссыг нь авах вэ? Юнион Кинг спотлаад харцсан эндээс хийсэн бо ногкосон гэсэн трейднес оо хормын дотор орж ирлээ. Үндснэр алах болон шокко байл дээр ойлгоно. Үлдсэн нөгөөдөлт нь шоккогийн ороов салгаад авчлаа. За алах байл дээр хамгаалтанд 1-ийн эсрэг 4. За хэцүүл олчлоо да. Тал талдаа маш олон баг дээр эджэд тойрог залцсан болохоор нөгөө багууд нь дайрч хийхээсээр аргагүй. За тэр үтэлхий шидэд ер нь дуусаад авч байгаа байна. Тэр орон нотүүдээ ардаа байгаа формонстуудээр унснаар баратамагийн 15 дугаар байранд орсон байгаа бол нэ дээрээ шоукогийн нокиг ямар ч сэкүүлээд эсчээр алах альбан ясар ганцаар үлдсэн. За тэгсэн чинь тэр Йонгсных нь завсраар буудчихсан сая. Дропос унгаагаад флалосыг тэр 14 дугаар байранд орсон. Залхуулаад дамлекс байх бисттэй байлах хэвээр. За тас найз нэмшид авах гэж байна. За энэ хавд бол баг найз нэмших зэрэгцээ гүгч анзаар харахгүй. Утроп сонссон байсан. Ямар ч кинг оф бэрч хэрэг унгаасан унгаасан. Жохон халдагдалтай л боллоо. Кинг оф бэгэсийг демолог унгаагаад дамлекс багаас формонстер ганцаарулчихсан байгаа бол бист багаас нь энэ шарлыг нь юу? Дисембер зэмтэнгс. Аа, нэрээс олчих юм биш үү? Та нөгөөдөлт ТНТ-гийнхэн ч бас энэ Рустрийг ерөнхийдөө бацаад эхэлчихэ. Юу энэ тухайн төрөлгүй цэнгүүн ган зархна уулцсан бол нөгөөдөлт нь Адмиралас монстрыг унгаснаар ингээд харамсалтайгаар Дамплингс багийн 13 дугаар байр цэнгүүн байрал дээр ганцархнаа. ТНТ дээр байгаа Эйлийг анзарахгүй байж байгаа дунаад 12 дугаар байрнд бичиглээ. За Чарльхи байрал дээр ганцаархна уулцсан тэр хооронд нь Пейс тав цаа өстө бүр үнэхээр юм баарлаа юм баарлаа. Одоо тэгээ баг багаар мэлдэл ребис тавсан байсан. За Марио пикэс унагаад авцсан бол нөгөө талд нь тус самраас Кингийг унагасан. Байрал дээр ганцаараа цаанаас холын зай буулдуул юм аавал багаас бас давхар аваад байгаа. Юнион багийнхан Эё мэс дүүлэг амжилтаа. Голкин гэлэр 11-р байранд орсон бол Маулрогийн хардас бууцараад Эё мэс шиг бүр дуусгаад авцсан. Садик тент нофирийн азарган мөрөлд ороод ирсэн юм байна. За тэгээд нөгөө аймар бууштай. Горозо болон эмжи 3. Энэ хоёр бууцлахаараа ямар аймар юм бэ? Юуий зүгээр сая миний чих бүр бараг дүжирлээ шүү дээ. Баран зүүнээс дэр дараар гээдэл дуслаа. За ямар тач Кулина нөгөөдөлт нь Сод Бонер үлээ. Адмирал Биг нөгөлсөн гэсэн топцоос Кулина нэг өнөрөөд ингээд. Крет Фродерс эсвэрэн дороо топ юух бай. Десент Понт ин Эмбэг ингээд гараад ирлээ. За Сосновка айл дуус тэгээд бүр цус асарнаа. Тэг гин өнө цус нь 70 бол. За эндээс нэр Бист багийнхан Нимка Маулер багийнхан руу дайрж явахстаа тэгээд элемнэл болоод 8 дугаар байранд орцсон. Ардаас нь тэгээд Сота Фюнерал баяхан дайраад бас элемнэл болсон томжиггүй. Юнион багийн Демлог Ташко дээр унаа 7 дугаар байранд унсан бол Товс байрал дээр ганцаараа тойргийн гадна нийл бүр мал дээр хүүчих. За эмжи 3-т Ниамкагаас асуудалгүй унаасаар Сона Фюнерал баяхан 6 дугаар байранд ороо 5 багийн 14 дугаарч үлдсэн. Тойргийн төв Стил Нөмерс баяхан дага бол урд хэсгийг Накацуки ба контролцсон. Тэгээ үлч 3 баг нэг яа да гэсэн л байрлал байна да. Гэхдээ бүр үнэхээр хэцүү тойрог байна. Тэр нь ч бүр амар мэдчих. Энэ юу яаж байгаа нэг ихэнх баг бол Сосновка Милитари Бейс дотроо жижигэн гэж предикт хийл байж нэ харгаа нэг гаргаж байгаа хөө. Тэгээд юу шир тоолтыг хийгээд гадуур нь тоолжсэн. Милитари Бейс гадуур тоолжсэн багууд явдаг юм бол гоё болоод эхэллээ. Саа бүртгсэн чи фейс 6 нь Медитара бейс дээр байсан. Үлдсэн 2 багийг нь болохоор амбарда гаргасан. Аги яг энэ байрлал дээр ингээд ганцаархна үлдчихэж байгаа. Эндээс кроссло хаа өрх ингээд ихлээр нэг топ байна. Энд дээр хөвчих юм бол. За энэ юм зүгтээ энэ царин яг тайминг зөв таар болох уу яах вэ гэдэг л. Жоохон үлээж байгаа Сосноко Медитара бейс дээр 2 багийг л байлдаа дуучин мэт байх уу ярил гүйтсэн дээр л дээ. Тэр хоёр баг байлч юм бол нүү мессеж гэсэн ерхий хараад завгүй байна штэ. Ямар ч тач 20-ын төвд байгаа нүү мессеж багийн хувьд
Ой, цай, и та бар буцаж зүрүүл араас нь энэ нэг баян хөхд байна. Юу олиг арах вэ? Цай, и тавт. Юу шивцаар юм? Шивцаар банкнаас ухаа гаргаад ирчихсэн. Нөө нэг танс байг. Нууц танс байг. Аа, аимсан завсар байдаг доллар бас амар биш үү наач. Юу вэ ч одоо? Хуу солигдгоо дропны хуу солигдсэн. За маутер баг машинтай шууд нөөмөрс баг руу тулсан дайрлтыг хийсэн бол 33-гээс мардыг унаад хүнийхээ нээлт нь бийли байхгүй. Дэл бүсэлсэн. За нэмкэгийн эмчиг уруу ажилладаг шаардлагатай эгийг юу гэх юм бол хантаас болохгүй болчихсон байгаа. Аагийнгаас зайлгоог нь нокигийн бүтэн секулэд авсан зибэмбиг юу гэх юм бол багаасаа ганцаар үлдчихсэн байгаа. За энэ бүх тайминг ТНТ багт ашигтай. За зипэмби бүр араасаа бодолж тэгка дээр унсаа. No message-ийн талбар орон дээр топ төрүүллээ гэж. Араас нь. За ээ. Хоёр тоглоч унгаагаад бэлгээ дээр унсаа. Аги тэр нокинг гүзгээд авч ийн. Дашкоотын нээлт нэгийн унсаар Маулер баягийн 4-р байранд орсон. Хүний давуу тал Акацуки баягийн дээр шилжилт ирсэн. ТНТ багаас Дашкоот ганцаараа 8 kill point-тэй байгаа. Нөгөө талд нь 7 kill point-тэй гурулаа. Эмжил бэлгээг нээж хэлбэлж байгаа. ТНТ 3 дугаар байранд орсноор Hot Game Chicken Insider 3-1 Akatsuki багийн эсрэг Vitu Champion Yagi. Сайн ээ. ZBM-ийг нээж амар юм болж байгаа. Яг тэр бүр баг бүр баг хангахаар хэмжээний нээлт орчлоо штэ. Тэгэхээр дөрөвс дэмжиг урдсан шүү дайлтыг хийгээд байгаа. Агийг юу гэх юм бол анзаар шаардлагатай фото шиг хүн харагдаад байгаа гэсэн реакшн дээр буутсан бодчих. Би буудаад агийг дээр унтсан. Гис нотог үзээгээд 2-1 болж байгаа. Тэр оронд нь хамгийн их юм бол эмж ил гэж хэлсэн да. За буруу бурхнараа их буруу байдлаар оролцож буруу юм болохгүй. Агийг гэдэг хүнтэй ингэж хамаагүй муухай харьцаж болохгүй дээ. За дээрэс нь яг сайн шиг нэг нэгээрээ 1 by 1 гэдэг шиг нэг нэгээрээ байлдах юм бол хэцүү л дээ. Яг нэг double pick ч юм уу те хамт дараа трейдтэй тоглохыг хийхгүй бол энэ хүн дээр нэг нэгээрээ сураад унах хаяал бол байгаад байна. Нөгөө тал нь Crozo бол EWM-т байгаа л орош байд гэдэг да. Саад та тэгэл clutch situation дээр байгаа. Аги дээрээ тавьчихлаа. Гарна да. Энэ хүнээс нэг бүр эргэлттэй өшгөлт орж ирэх гол гортиг ирэх үлдсэн байж төглөгч байгаа. Нөгөө ярих нь өөдөх юм бол ерөнхий тойргороо тоолох гэдэг шиг байна. Саварцач граб бич. Ахтар хоёр буутал байгаа юм. Нөгөө төг нэмжил бич. Ийм болохгүй шүү. Наац нэстэ болохгүй үлдэл шүү. Гис сайхан тусаа дараа амтрах хэрэгтэй. Аг юу гэх юм бол дэмэжний хөдөлгөөтэй байна да. Нэг нээд хоёр молотовтой. За рейнжний хөвд бол жоохон хол байдаг шиг байна. Цаг нь унгасан хүнээс яа тэгэлгүй байх вэ? Эндээс сум авчих хэрэгтэй. Сая Демарийн сум нь дуусч байгаа хэрэгцээ. Цоо энэ ч юм бүр айхтар. Смокны бом бүр 6 сум өнтэй биш үү? За тэгээ комментд бас нэмэгдээд ордсон байна. Go Akatsuki гэсэн байна. За тэр нэг хүнийг жоохон бифэлсэн байна. The Go Golden Killer гэсэн байна. За тэгээд сайхан финалын шатны тоглолтууд гал гарнаа үзэжтэй. Багуудаа маш сайхан дэмжиж, лайка дараад үзээрэй. За эхний өдөр юм биш болно. Хойд өдөр улам илүү гал авалцсан. Гурд өдөр мөр төөмөр тавина. Ус цацаж унтраа гэж дийлэхгүй дэрийг. Үнэхээр айхтар өсөлтөнтэй тоглолтууд явагданаа. Бүр elimination stage тэр хөлтөлт ийм амар байгаа юм чинь. Финал нь ямар байхыг бол төсөж чадахгүй шүү дээ. Яг гэхдээ өчигдрийн тэр элиминес стейж сүүлийн гейм бол одоо хүмүүсийг бүр ингээ бодлого ботгоос арахгүй болгосон шүү дээ. Юу болж байгаа вэ гэдэл. Би бүр юу яасан. Сүүлийн гейми оноог нь оруулахгүй. Манай 5 минутын дэлайн лайва дуусгах гэдэг. Тэнгууд нэг 5 минутын өмнө нөгөө нэг гейм дууссан байгаа шүү дээ. Тэнгууд бүгд надаас оноог нь хэрэг. Хис оруулах чи хармаар байна ингээ үрдүн хармаар байна гэдэг. Бөө болчихсон. Цаги ямар та зуурсараа байгаад энд фейс наймыг бол гаргасан тэр хоорондоо хийсэн үүрт нь хамгийн ашигтай үйлдэл гэх юм бол эмжил бэлгийн ханта цаг нилийн өрөөд авлаа.
Одоо дахиад нэг ерөнхийдөө МК2-оор нэг зад явчихна. За энэ үний AWM дээр толгоон дээр нэг даралцчих голлол гайгүй дээ. Солиод өмссөн гурван толгоон бол хамаа намаар л баахгүй. Гурван левлийн дуулахтай юм аа. Би гурван левлийн эсартай штэ гэл толгоотой таав штэ. За хамаагүй харин ганцаараа уршилж байгаад эвгүүд үйлээ алдчих юм бол бас нөхцөл байдал шууд өөр болно доо. Жоохон тайм дуулах хэрэгтэй айл талаасаа агивч гэсэн ерхий смок каверыг үсгэж байгаа зүүн ч юм уу баруунаараа жоо налуугаар тавьж нэг хүнтэй нэг эсрэг нэг дүүлтэх бол хэцүү л байгаа юм да. Агигийн яг одоо юм байгаагаас бус хэсэг нь ковер нь үнэхээр ёо хэцүү юм байна. Нөгөөлт нь граппи ч бодолт нь ямар тааш тавхан ич бит болоод үлдсэн эндээс нь шууд дараа гараад ирч байгаа юм. Одоо эсээр бариад байх юм. Нэр юм. За жоо аа тавглалт зүжээд байна. Дилгцсэн хөөхтэй бас дилгцсэн болчихжээ. За анзаарсан хийсэн буултаар одоо нэг тайлаг үүс нүгэлээс молотов шидэт байгаа багийн гишүүн. За хүн байж магадгүй гэж харсан болно буудаад байгаа бол баруун талаас нэмжэл бэлгээ агийн унаас нар хоёр дахь гейми чекид энэ нэг Акацуки багийнхан 9 kill point-оор иж байгаа байна үзэжтэй. За тэгээ хэсэг хугацааны дараа өнөөдрийн гранд финалын хамгийн ихний тайгу мапер эргүү болцё тэр баяртай. За тэгш. I'm nervous on the surface, I look fine. My brain feels heavy, my traumatized mind. And I'm so. Да, my freaking space. Хоёр өдөрнөөс та төмдөх нэг юм гурдаа байранд орсон бол дөрөв дэх гейм чикен сайд дээр Rising гэсэн гэдэг гейм. Та яг одоос намдуулаад utility шидэт байгаа. Fast sprint дээр нь 68-аар сэтгэлдээ дараад ирж байгаа юм. Да, мөхөрөө стримээр тоод үлдээх next line-ийн унгаас нар. Дөрөв гейм чи. Да, наа түүтэй ч ямар нэгэн явж ийна би гот би димар унгаа тасаа. Үний дааг өөрсөндөө авчирсан. За, бигод беби, бигод беби. Маш хурцтай авч тийм үүдээ шүү үний дааг шин дээр. За, дүүдөө биг дээ, цоёул ингэ нунгаад авснаа. Сүүлийн гейм ихний гейм чикен дээр нэг итгэд маш хэрхэн болоод ирсэн. За, өөдөс машин дооч шуулснаар ихний гейм чикен дээр нэг номерсе байх юм аа. Амид Паури яг явсан замын хартас Hybrid Esport өнгөөд ихсэн анаксас фаст үнэгээр автгаа. Офигийн утас бүр хол байгаа шүү. Байш үсэг асуулт хүн цэцүүс үнэгээр автсан. Баттерас! Камон мотив үтэс үнэгээр автсан үлдүүд анакс шүү исэн болт амжилттай Амид Паури тулгаар байнд ороод Hybrid Esport-ийн дүнг кил бойнд ороод ирчээ. Сайтнсас босод хойдоор төснөөр би бидний байгаа байна. Нахуйсан бол талаас авалтаа. Эрээд оцсон шууд үлдээд дайчих байгаа байна. Хацаатын үлдээ амгасан мөн. За, эхлээд энэ удаатраа давсаа. Нүд тасна. Хүйцээд эхлээд юм байдаг хэлж байна. За, амжилттай насыгаас мөн та. Хатагч бүтээ. За, эхлээд хойдоор авалтаа. Райт юм байх нь зүгээр байна дорсо. Тэгэхээр хоорондоо байдаг хэвчээ мэдгүйг хамгийн их уусаад давсан. Орой се гор болж байна. Та чуусиг боос хийсэн чинь нээдэнд нь нураа авсан сүлийн ойлтод тоцсон байгаа. Да яг засуу нэр коолмоо орлоо. Ямар гол үүд чинь хашаад нэг нойцоо. Та баруун талд нь үүсэв. Аа. Энд тиндэр тэлхтэй байна. Миркури сэлэнгээг унгаагаад Индер Монголи Спорт 11-р байранд орсон бол банк цовлуулсан гэж үзэж байгаа юм байна. Өөдөд төсөө дэмэж нүдлээд шилжсэн. За, хийл банкыг нээд ямар амар ороод ирв.
Бонкор юусэн буудалтаар нь талаас орж толцсон кибаны гэсэн дэмжиг авч байсан. Чи буу яг бий ботно. Бид болоо надад цай жари эсвэл аа жари эсвэл нэг минь орсон ямар гоё ороод байна. Асуу хасуу насны л байна тулаа юм болоо та. Ийм том ахтай болоо юусоо. За, вонтоо хийж тоглох аа. Үзэн сумаараа цаг чинь. Гритаатер ороод ирсэн. Монгол хэмээ багийн хайш хүндүү багийн гэлмнээ тулцсан. Макро юм бол за амжилттай. Хайлынси бүтэцөө өөрөө өлчж байгаа. Тусч байгаа. Та гуудина, гуудина, доо та төрөлд бат ихээс хайрсагай. Гуудина, зинтоо доо та гуудина. Ямар ой тоолт ичвэ? Анфайр баг арай гобен дор грин протест таун кис поинт та гороса таун си өрөвсөлтнэ. Эн шичнэ. Та марког ноцтой демеж үзүүлсэн шүү. Ихсэж төгөлөө хөлийн нэг удаа давт ваши бооч мака ойлнова. Бам! Сиж өнөдр гал байна. Кайла сан хайр зайс үсгийг төштөд авч байна. Тусаа янзарч уу? За. Ахны товч шатканаар асуулт оноогоо тавцаа. Хоёр дэх болт өнөөд автсан бол ардас зоо ямар юм реакшн бэ? Оо дахио өнөөд ардны гинж бин дээр амьдрчсэн баа. Даропа. Тэн тулаа юм болоо та. Ийм том ахтай. Болтоо юусоо. За, вонтоо хийж тоглох аа. Үзэн сумаараа цаг чинь. За макрог ноцтой демеж үзүүлсэн шүү. Биксис төрүүлээ колина нэг удаа давт ваши болсон мака ойлнова. Бам! Биксис өнөдр гал байна. Кайла сан хайр зайс үсгийг төштөд авч байна. Тусаа янзарч шүү. За Эгэл биш үгүй хаалтаа. Чидүүд бэлүүдийн гол нь энэ хэсэг байлаа. За шийдсэн нээдэнд энэ дүмж босоод ирсэн мирорыг унаалаа авч байгаа. За фризер юу бол тэр чигээр батмонха урд нь 2-2 тав шаргалаа даа. За фризерийн бритат ямар ганга юм бэ? За энэ гол гэж дэлгэн бичсэн 2-2 дуусаагүй байсан бас нэг юм гэж видео чемпионыг 13 байнаар үзвэл гол гэлэр үүсгэдэг байсан. Ийм мирорын шат ка ямар айгаар дүр. Хоёр дахь тоолч дээр нок амжилттай 3-2 нь гацсан суртай. Йодо юунаас эдгий дараад хүндтэй. Саагийнхаас шипууйг ноклоо дээрээс райсинг килүүдийн сгүүлж аваад байна. Мацалаа үүсгэж нөө минас генерал синдром билүүдлээ. Ой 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 ноучо. Никний дээр үү? За дүүмэн чи PUBG биш бүр PUBG-д байгаа саксны гэрээр өгсдөө юм шүү дээ. Чат дээр нэг мохтараар бодлоо тийгээ даа мэн. Ой ай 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 ай. Нани ямар амар унгаач ва. Уцаа шилжээ. Хуртан багаас нэг төлөвчгийг нэлмний хийж яваад нэмэт хоёрыг нь ноглчихсан байгаа. Миний бодлоор маск гантар үлдсэнхаа. А тийм байна. Цута босоо электрийг ноглчихсан. За ядж байгаа дээр дархаагийн байгаа хэсэг дээр нойтод байгаа. Яг уу. Ой ай ай ай. Босгсон хаалттай юутэ ийтин хадтай нялаа ичлээ. Йоо юу? Аанхтын харж байгаа шиг таймд нээж хидлээ те. За шидсэн нээ жаа жорж яа яа. Тус их гол бүр хоёр бүр гүндэ. Тэд ирсэн.
За прайдын шийдэмгээд өгөл. Юу дүрхийг хамтаа харъя. За түүний нааны нэг өөрийг нь очоод авцсан бол Макогийн ямар гоё юм бэ? Хоёрын үйл болж цаг. Уурхан байна. Пердатор байна уу залуу минь? Хусаалгаад авцсан гэдэг шиг. За кросс нэг дөрвөн. Өөртөөсөөс гарч дүүгээл дээ. Сайлнс дээр унснаар Хүмүүс багийн мөрөөдөөс дээвэл авраа орж болох аа. Манайс төгсөх юм бол хангалттай байсан үү? Цифрик гэдэг монгол хэл нэг тас үүсгэлээ тийм өөрөөр дөрөвдөд цифрик юм бэ даатар ямар гоё бэ? За, бүлүү цааны шидэ шууд юу гарчч байгаа. Тэрөөс бас сайлнс дахиад шинэ өндөр унгаад авсан макогийн болгоны эмсэ болгоно. Баасыгаас бас бүтэн унгаад Дифлик ин трейд ин сайт дээр ороод ирсэд зөвөр их миний фон гараад ирсэн байгаа. Дифлигээс дахин минь бэлтгэлээр хийж чадахгүй гэдэгээр хоёр дахь тоглогчдөр амжилттай нөх гэдэг зүваадаг хийж чад ич гэсэн байгаа. Хөлний нам PC ёо бэлтгэлээр Дифлик юм аа ялчгүй. За дигийн эс 12к унгаагаад авч байгаа. А ямар хой байл авчих юм бэ? Ямар дэр гарч байгаа өсөж буцаараа дунаач байгаа юм шүү. Үштүүд нэг давхрын өрөөний байршлыг кибаны амгалт хийж байгаа юм байна. Чатар өгсүүлэхгүй санаа зовлт гисэн багсан. Яа яа гоёр үнлэг өгсүүлчихээ. Үнгийн буруу штеп ашиг. Та кибаны ганаас үсээ дургаагаад сүүлийн дэг спикс мөрстөг өнгөх талдлууд нь шидчихвэ. За санца санс бууд. Би бид нэг анзаарч байгаа. Гихнээсээ таазар байлаа. Комфлигас спрей амжилттай. Гур тигд инрийнхээ. За гурт гейм дэ тавтай морил гурт гейм боё. Өнөөдөр энэ сорын ганц Tiger Map маань инх эхлэхэд бэлэн боллоо. За тэгээд бас юугаар онцлогтой юм гэхэлээр Grand Final-ийн эхний тайго тэгээ дөрмийн дагаа явчан дээр хатра байна байна. За нэг хоёр. Яг л нисэж шээ. Дөрмийн дагаа нисэн ш та. Нисгэж яадаг юм. За тийм прайдийн хувьд хэм бас финалын шатнд ал орч чадаагүй байгаа. За тэгснэр янчны одропон дээр маулер болсон. Бист баг ял болсон. Дөрөв эсрэг дөрөв үзгэндэ. За ямар та ч энэ оронд нь за түрдээ та бүхэнд нэг Питер Бортыг харуулчих. Хоёр гемийн дараах хадлаар ононы байдал хэрхэн яаж өөрчлөгдсөн гэдэг хэлээр. За яртаа сүргүү байрны TNT Sports 34 оноотой, 2 дугаар байрны Vito Champion 27, 3 дугаар байрны Akatsuki 19, 4 дугаар байрны Union 16, 5-т нь Mavler мөн адил 16, 6 дугаар байрны Sonic Fenrir 15 оноотой бол 7 дугаар байрны Nofer 13, 8 дугаар байрны No Mercy 9 оноотой. За тэгээ ари удасны баг гэдэг юм бол 6 оноотой 3 баг, 5, 4, 4, 3, 1 гэсэн оноотой гоорт. За ингээм ямар тач 3 дахь гейм маань инхүү эхэлж байна. За эндээс өнөхий тэгээд дайралт мэрэлт ороод амралт туу. Ялт туу. За маавлар багийнхан ч бүрэн чиж. Йоо чигхэн гагсан гинжийг таслах тун хинээр павер орш. Нэ. Яг таслах чадах уу? Сот тэгсэн тасалчлаа. Тасгэсгүй юм таслаа. Кросс дээрээс нь King of Beggars игийн авч салгаад аваад өлчлээ. За ихтэй 44 бол амжаагүй нөгөө төлөлд нь power гараад битэн боодолд хийсэн боловч ханамсалтаас ганцхан иш битэй үлдээгээд дүүлгэлдэд омчлаа. Сот тэгсэн Чарли зүрүүлээд Nimka Mavericks ноглосон маргад. Тэр импакт өндөртэй тоглож байгаа King of Beggars-ийг талаас нь урстаа олоо дайрлтыг нь хийлгэсэн. За доор нь Penny өгөх юм тосч авч ирсэн айли. Яа, дайл ялсан л нокрох боломжтой байлаа сая. Ямар сонь тайминг вэ? Яа. Зүү. Маргад болон Penny хоёроос 2-2-оор намлаа авч байгаа гэсэн юм хөө. За энэ удагийн Hot Tropic, Mavler багийнхан маань дөрөв килтэгээр асуудалгүй ялаа гараад ирчихэ. Тэр хооронд нь тоглолтын эхний тойрог чинь Palace-ийн жоохон урдхан хэсэг төвлөцсөн гэж хэлж болохоор гараад ирлээ тий. Дундуура тэгээд нэг том голоороо заагшлуулсан хоёр талдаа хаашаага татна мэдэтгэхгүй л тойрог гараад ирсэн байгаа юм байна. За одоо багад бол нэлээд сайхан ангалцах баха. За эндээс нэг No Mercy багийн
зарим нэг хүн чи ийм тойрог дээр хамгийн амрын тойрын гад авчихсан энэний энд гэсэн зогсож байсан шүү дээ. Аа. Багаараа үрэл тарцсан. Яг энэ үед ингээ орж ирэх гэлтэж өвтсөн. Гүр өвтсөн. Сонь шүү дээ. Нэг юм биш. Сонь. Айгу айгуус энэ. Тойргоос гарч энд ирсэнээ ингээд отож утцсан баг. Галзуур болж ирсэн шүү дээ. За тэгсэн чи энд комментуудыг сонихноо. Комментуудыг ч гэсэн за шинэ коммент үлэх юм бол за Rising Strongman гэвнээс үзсэн Go Top Son of Funeral зайлах уу Айко уу Цотако юу болчих вэ хаа өөдөө багууд амар амар гал гал гэсэн байна хатнагаас цол анчаад дэркэтэй анчаад бүр хэрүүл хийсэн байгаа бүх төрлөөр болно шүү. За тэгээ эми юу гэвэл Go Go Mauler тим ураад амжилт голден киллер гэдэг сайхан бибиний сайхан дэмжлэг гэсэн байна баярлаа. За тэр орд ямар ч ононыхоо чартыга арилгах чи. За өөр бол одоогийн байдлаар ямар нэгэн контакт өстө үзээд үгий гэсэн чи алга. За тэг хамгийн уулын ротит их баг нь Братан багийнхан л байгаа гэж чинь. Эйрпортын байрлал дээр одоогийн байдлаар шүүхтлээ явж байгаа. Төрөөс гарсан багууд уусаа ялчгүй тэгэл баруун талаас нэг дөрөн баг орж хэстэл болцсон байгаа юм байна. Сайрын энэ хооронд нь тоглолтын эхний дроп. За эхэл харамцтуухан л дроп байна да. Хажуудаа 6 ширхэг ярьцгаа. Үндсэн дроп нь дотор нь юу гэдэг ингээд гэсэн чи Грозо 3 сет ERN супрессор байгаа бол за хэлээ дахиад бүм үгүй нь. За хийцүүл шахаар харчих л та. За энд нэг илээс үүдэх юм байна. Өөр хэрэгтэй юм байна үгс. За энд нэг сум адреналин сэрэмж байж байна. Энд 4x байж байна. Нэг имка байдаг баг та. Харин тий. За нэг ERN стент нь байж байна. Дахиад супрессортэй сум байж байна. Буу байна уу гэсэн. За байдаггүй юм байна. Айгүй харна. Зацтай л юм. Энэ үхэд гүйлхтээ. Уах оо те. Арай шилжчихэд болохгүй байна. Уах оо энэ нэг Son of Funeral гэдэг багч юм нэгэд. Drop and tent явж идэг хүмүүс шүү те. Аа. Тэр орд нь Union багийн сүлгөнд ороод drop сүлгээр явж ашиг гэсэн да. Саяны багас ерөнхийдөө тэгээд Марио болон хажууд нэг гүж юм Union King-с орж ирээд дропаас ханд хөдлөөд авчиж байгаа мэн үү. За гэлийн милиг нэг нь аваад өмсчүүл хэрэгтэй дээ. За тэгэл явах Union King билиг нь аваад өмсчихсэн. Зарим нэг үедэлт нь map-ийн баруун талын гүүрээр нь Валхала багийнхнаас ерөнхийдөө ротил шигээ Дебакогийн хувьд бол хамгийн баруун захтар нь гараад ирж байгаа маань. За ерөнхий predict нь хойшоо гадтна гэсэн predict-ийг хийсэн. Араас нь улцсан хоёр тоглогч нь бол яг хүмүүсийн хавсан цагаан насуудал хөө. Ротейшн хийгээд ороод ирнэ гэдгсэн чинь энд ч ч нэг холоос ротейт хийжсэн хоёр баг маань хоорондоо ирэлттэй дунджаа. Хоорондоо таарчжээ. Нофир болон Братан багийнхан Шибуягаас цадаг. Зам дээр бүр 8x сайц. Нөгөөдгийн ямар амар ир зөрөхтөө шүрж яппа. Тэмарта баг ерхи салаад явсан дээр баха. Одоогоор бас хэрэг ганцаарвал дэд бос гişүүд нь хаашаа наалцсан байгаа. Сандаа уг нь машинтайгаа байгаа юм. За ингэж байгаа да амарч өө айн амраах гэдэг юм шүү гэсэн чи сомон дуусчлаа. Артиг юуд нуугдчихэлгүй яах вэ? Тэр орд нь гис машинаа унаал явахгүй бол ардаас нь маш шэл гарч ирээд унаах. Унаагаад авах бүрэн боломжтой л байгаа гэдэг. А шууд дугуурв нь бодлоо тэмдэглэж байгаа. Нэг хэл чод. За one shot. Яа, за одоо арай хэцүү баха. Ямар ч хоёр тал руу хүнээ алдахгүйгээр салсан салсан. За жоохон шуналтсан биш. Балранга алдлаа. За арай энэ ч хадны мөнгө дээр альчин гэлчт. Зочт юм уу? Юу хүмүүс вэ? За чимээгүй яолцсон дээр баха. Энэ байрал дээр ганцаараа байгаа. Ямар ч багийнхан тоо инфо гээд. За энэ чинээс энэ нэг баг явсан шүүгээд инфо өгсөн байгаа. Юнионийхэн буцаа палас руугаа орчихсон. Тэр оронд нь Барата магийнхан эргэж хараад холны цам болт хийж инас. Шартаа шүүд. Шартаа шартаа. Чаддгийн бол ардаас үжигээр мөргөө даавал. За хэрэ ус сая. Арти дээр 98 дэмэж цулсан байна. 98 105. 98 105 гэдэг нь нөгөө хүнийг шууд нэг HP-тэй үлдсэн байна гэж бидэрт бол харуулна. Артер шилжүүлсэн бол. Зарим нөгөөдөлт нь энэ чинь Rooster багийнхан чи хинийхэнтэй контактлаад байна гэсэн. За Great Brothers-ийнхэн та контактлаад байгаа. Rooster багийн хувьд гэдэг нь харамсалтай гэдэг.
нэг төлөвч нь орж ирээгүй. Dumpling багаас ч гэсэн нэг төлөвч нь орж ирээгүй. За өөрч өстой нөгөө бусдаараа бууцуу шир гэдэг шиг л байна да. Тэж нэг дээр тэгээ аргагүй л тэг campus camp-ийн хооронд л юм хэв буудлууд нэгдэт эхэлнэ. Харин нөөмэсгийн Thirsty Dragon, Dragonavchin, Son of Funeral-ийн багийн ахлын Son of Funeral их мөр 10 сүүлийн амсгийн гаргаад Flex-ийнс нь бүрдүүлгийн буудлыг хийлээ. Сонирхсан Flex лээ гэдэг ба штэ. Бажинкин скиннер Flex-тэй баг болж ялт хийлээ. Beast баг тий. Оо. Арайс. Гэт гадраас нь бууш хүрээд саналэргүй солио бууш хүрээд авчихсан шүү дээ. Гүйтэн прогрессив скин мөг авчих. Тийм өнгөрөн шүү дээ. Бүр арай хэн дүү. Бист баг юу гэж яач ч тэгээд өнөө. Өөрөө дуртай тамилланд хөрөнгө оруулах. Тултал нь юм элэ. Бүр тэр нэг кастом дээр андуурад хүнээ дэрх чиг андуурад бууш хүрдэг аахгүй. Тэгээд тэгсэн чи доор нь прогрессив аке юм үлдчихэж байна. За тэгээд ямартай фэйсний дээр 15 багийн 58-нд болж бол ямар нэгэн асуудалгүй ороод ирсэн боловч Долос Витер баяхан Барата Магда контактд хэлсэн. Шоко нэг иш бидээр ба хэрэг өгөх юм бол шууд байрал дээр баг буу зогсоод бууд бол унгахаар шалжаа та. Нөгөө хэд нь олоо улаалгасан нэг иш бид олсон нь нэг хилэг юм шиг байна. Ямар ч зүйл тэгээд хоёр тал руу налаад явж байгаа бол Not Today-ийн Димарын буулт нь Долос Витер багийн ахлагч шоког нь унагаад авч байгаа. Гүүцээгээс авах боломж л одоогор бол байхгүй. Матас ковш одоо дэлгэгээд байгаа тийч нэг анамчтай л байхгүй байгаа юм да. Тэр улаан гал руу дундуур тавьцгаа. Яаж ийна миний бороод дүр. Үй. За за. Интро. Нэг миний бодлоор нэг нохгийн машинаараа дайр дуусчаад зүгтаах оролцоогүй. Тэгэд нөө нокко дайраг болохоор шууд банцсан чиндээ драйва хийж яач. Зав ичихгүй санийгаал яг ойлгохчихсан чаа ойлгочихсангүй. За тэр оронт нь харин тоглолтын хоёр төвтөрг. Заа шууд татх нь бол татчихжээ. Тойргийн төвтөг хамгийн ойрхон компаундд байгаа баг нь. Ерөнхийдөө маудер багийнхан хотропо ялаа гараад ирчихсэн багийнхан байгаа. Тойргийн төв нь яг хааны гэдсэн чи. За энэ нэг фолосын баруун байдлах нь нэг дов. Домбор дов. Амбар дав уулын ингийн домбор дав. Амбар давн дээр ямар тааш төлө гараад ирсэн. За тэгээ мапын зүүн хэсэг ерөнхийдөө терминалт бол яг ингээ авсан чинь нэлээ олон багуудын нэвтрэшил бейс юм байна. За араасаа тэгэл хар араасаа хараадаг гүрэрийн арих нарыг гадл байх нь байгаа л. Тэгэл нөөмэрсигийн зарим нэг хүн бол энд ингээ хэлчихсэн шүү дээ. Бэдгара бэдсэн бол бүр амар биш. Ашигтай л. Үй. Ошинараа арайс биш. Дараа цагт нь гарсан уу? Гарсан юм байна. За за. Хоом та хараагаа гэс камерас л чи. Чарах. За коммент дээр тэр нэг хүний бөөнөр нь хэлж бивлэхэ болоорой залуусаа. Тэр бооч шүү. За тэгээд дээрэс нь Rooster Go Go гэсэн байна. Заарын энэ хооронд нь тоглолтын 2 дахь дроп, за үндсэн дропонд нь дахиад 3 зэрэг гороодсон байсэртэй. Хий ухаж ий гэсэн чи. За энэ удаад бол ухах хэстэй хүмүүс нь ухчихна. Ухахстай хүмүүс нь ухчихна. Тэгээ урд нь Rooster Bug-ийн Sola хаан ирээд буудлыг аван гота хадны ард машинтайгаа оролцсон. Зөө цаашаа зүгтэй оролцлыг хийж байгаа. Энэ хүний гарын урд мурд бол зүгт тацэг нь болчих шттээ. Яа гэдэг юм бэ? Бүр хормын дотор бүр ингэж самардаа давлаа сая. Зэ тэгээд тойргийн урд хэсгээр Vetu Champion-ийнх ерөнхий аюулгүй ур сэлүүхэн талаар нь ороод ирж байгаа. Damless байхын эргэж хараад God хийх юм. За ихний машиныг бол тэр чигээр нь алдаад явуулсан. Тэгээд дараагийн хүмүүсүүдийн хувьд гүүрэн дээрээ байлдах гэж байна л да. Сад гэсэн баггүй шүү дээ. Нөгөө талаас нь нөөмэрсийгээс буудалд орж ирээд невласттик унгацсан. Камбек хийлийн байл дээр л ганцаар үлдчихвэл тий. За нөгөө талд нь харин энэ ч чи азаргын болох гэт юм шүү дээ.
Мако, нүүфэрийн кемпионд нь орж ирээ бүр гортиг эргэж ийнэ. Нүүү талдайн аркеад ээ, тийн хэдий багэр өтэшин үү буудан жоохон цаашин зайлуулаад туугаад байгаа. Тэр орнд нь аркеараа ямартаж кулин ана босгоод авна хамт босоод ирэнгүүд нь хамт гэхдээ дарна. Нүүфэр л баларж ийнэ даа ерхий. Өдөр өдөрс нүслүүд ирсэн үнийг анзаарсан уу сая? Уу баг эргэж хараад унгах гэж штэ маршелогоос ямар тач маког унгаж аваад шууд дайлд хийд хэлсэн аркетигийн үед бол замын эсрэг талд нь байгаа за тэгээ макого яалч баалчлаа сойли аккера яна гэсэн яг ба янг хэрсэн байсан ч гэсэн баригчлаад ой за энэ смок гэж а бүлүү зон Зайлий бүсүү зонд дэмэж авгүй улаан цустай байгаа Акирагаас орх гэж хүмүүсийнх нь нийт нь таглаад тэр орно гэтээ дараа дамжчихсан за байхгүй байсгүй дайраад ороод исэн хоёр тоглож чивтэй байлгүйсэн хүүд байхгүй эсэлсараараа дайраад орсон кулина нэг унагаад Great Brothers багаас Predator ичлээ ямар амар гоё клаш тоглолт вэ Одоо бүжгэл манай агсантай байна. Хаанч харамсалтай зүйл. Ганцаар үлдлээ. Тэр оронд нь Sono Funeral Bag Rotation TNT Bag яг хажуугаар өнгөрөөд хамаг хүнээ алдсан. За Rooster болон Flawless Victory дайдаад. Flawless Victory бас маш цэвэрхэн Palace хойд эсгийн дайныг дийлсэн. Rooster Bag-ийн 14-р байранд л Lamplas-ийн үлзөө үед тоглож Baratani 3-д олжтой. Тал талаасаа буудлаа контактлаад хилцсэн. Nevlaster үйлсэн буудлаараа нэг л тагилж гин. Баян гүшүүд нь ерөнхи холоос бодоод байгаа болохоор нэг төдийлө анамчгүй байгаа. Цаанаас нөөмэрсигийн гэсэн ерөнхи өнгийгөөд гараад ир бүрэн боломжтой байгаа юм байна. Сансагийн өртөд тэр байгаа алцсан гэсэн. Ямар тач 3 кг байнта тоглолтыг цааш нь үргэлжлүүлээд байгаа. Тэр онд тоглолтын дараач нь төрөв Паласынхаа. За яг одоогийн байдлаар бол Клавлас Викторыг л төвлөө гарцсан байгаа юм. Аа. Бант нэрэн үйтө чемпион. Ямхэд гүүрээр 3 тоглогчсон гараад налогийн байрлалаар нь эргийн дагуу ороод ирчихсэн. Яг тэр эргийнхэн дагуу чигээрээ яваад их юм бол Валхала багийнхан байгаад байгаа. За ямар тач Раллас энд юмар Тэчотыг үзүүлж байна. Тэр хооронд нь энд Дамлингс баг стил байдаг байгаа. Нот үдээ нокерччээ. Шаарсас нивласдас бүр килээ тэр дөрөнд өчтө сгүүрлээд авсан. 3 дуваа юу? За тийм байна штэ. Сазипин би ямар тач нивластыг нөглөөд өгсөн. Инкснэр формонстер байрлалаар ганцаархна уулцсан бол нөгөө талд нь Братан багийнхан ч цаакалтаа гараад тоглох шийдвэрч шүтээ. Тэгсэн мэн ямар тач. Нотуудын хууч байсан талраа гарчж байгаа. За формастер яна. Игүү байрлал дээр ганцаараа өлжсэн. Голден киллерийн засан дээрээс нь хараад өгөх боломжтой. Соло тоглож Маршелла бас юм их ойрхон байгаа юм байна. Сайрен тэр хооронд нь тоглолтын дөрөвдөөр тэг үндэ Палас яг энэ хэсгийг одоогийн байдлаар төвлөсөн байна. Палас стил бол хамгийн том компаунд. Бараг цорын ганц шиг хамгийн том компаунд байна да. Хоригтойгоо. За нөгөөдөлд нь төрдилдригийн бодлоор Кикас нокерч удаад дэндэс килээд өчтөх боломж уу дараахан байсангүй. Гэхдээ Кудийн бүр зайн дагцсан байна. Хол юм байна хүнээс. Far far away гэдэг шиг л. Нилээ ол явчихжээ. За урд уурн тэгээ Британий хоёр толжин ротейшн яваад байгаа. Акацуки баг явт юм бол ер хий тэн тип баг. Гейт кип хийсэн байгаа юм байна. Билгээ Кацыг нунгаад авсан. Тэгээ машин тэрэг байдаг юм бол холуур тойроод ротейт хийхгүй бол ТНТ баг балраад байна. Цаавртас нөгөөдөлдөө ориглыгоо босгож аваад Ваказыг барьна гэдэг юу л бол доо болж байгаа шиг байна. Тэр оронд нь Табакогоос Кудиг унгааснаар ингээ Голден Киллер 13 дугаар байр. Нөгөөдөлд нь Маршелло ямар тач Last Man Stand машин дээр ротейт хийгээд хаашаа орж яаж амжирах байл гэдэг. За энэ дэс Накацуки баг ихтэй байдаг юм бол ТНТ-ийн ротейшн руу гал байгаад хүй баг суглаад байна уу? Хальти дахиад нэг онолт байна уу? Аа бэ наа.
ТНТ байг бүр 100-д оройл руу исэн бол амжилттай унгаагаа ТНТ байгийн 12 дуу байранд орж ийнө. За болтоотой хөдрөө болтаас бүр сизон 2-ын язарган аваргуултай амжилт гэж байна. За амжилт амжилт. За энэ формостер урддаа гүйж уссан. Төрти дрийг ноглоо. За энд бол өстө өчгөө 40 орж байгаа хөө. Тийштэй хүнийхэн хариу ингэжл авах хэрэгтэй. Өөрчлөлөө ЗБМ-ийг хэдшотыг үзүүлсэн. За тэгээд дайраа дуусгах бүр амраастай байна уу? Хэдшот хийсэн чи үр мэдчих шиг боллоо. Онцгийн цохолгоч га таагаад байгаа. За өөрөө одоо бол малтар гаргаж ирсэн юм шүү дээ. Яжхат нараас нь тест дүрийн 100 цохооч хаад байгаа. За болох юм байна. За за формостер явцлаж дөөлгий амжилтаа авсаар No Mercy багийн 11-р байранд ороод 10 багийн 30 тоглогч үлдчихсэн байгаа. Тэр онд комментэн дээр бас за Mafre Fast-гу тийм ихл финал байна да тэ гэсэн байна. За огн тийм л дээ. Тэгээд яг нэг Season 6 Epic Amateurs PUBG League гэдэг нь болохоор одоо сонирхчдийн төвшөнд тэ лигийн тэмцээн зохиодог болохоор жоохон тийм Rising бүрэн бүрэлдэхүүнээр яг бүхэн багаар орж чадахгүй болохож байгаа юм байна да. Тэрнээс шиг яг үнцэн баг бол сайн. За тэр орондоо Formostro надад Amplis байх 10 дугаар байранд очсон байгаа бол ярээд л гоо буцаад орё. Үнцэн багийн сайн эдэж тэгээд нэг яалч өдөр нэг апын дотор тааруулж авдаг драфт байгаа болохоор нэг багийн чадамж нь авж байгаа үлцэн нөгөө хоёр толч нь жоохон тийм сайн хүн биш те. Скиллний хувьд бол жоохон дутмаг хүмүүс үү те. Тэрнээс шалтгаалаад бас тогшгийн темп хөртлөө өөрчлөлт хийж байгаа. Тэгээд арга барьс нэрээ өөр болоод тэгээд тэрнээс улбаалаа л юм ихий тэгээд финал тасраар чадсангүй л дээ. Тэгээс жоо харамсалтай л илүүнэт болсон багт үнэнлэлтэй. Би ч зөвөр ансад байгаа шүү дээ. Rising Oven бол финал дэв нь орчих хэмжээний баг байсан. Сайн дээр орнод нь Face авчин бүр Palace гайртай байна. Palace руу гадуулаа гараад ирсэн. Face 9 үцх нь бол Батин Батбатар болж байгаа болов уу гэж би өөртөө бодож байна. Одоогийн байдлаар Palace-ийн байрлалтаар ингээд 1 2 3 4 5 баг тодорчсон байгаа харагдаж байгаа бол энэ Wave Champion яг гоё хийх ёстой юм хийчихсэн үнийг ноглоод хадны мангаас ийг үн гацсан бол Wave Champion-аас secure-д авчлаа. За ёстой энэ 2 багийн хэрүүлтер жинхэнэ popcorn-той Anata kill point-той нэрвэр үнэхээр зовлонгүйгээр хоёр анаалаа байж болно. Хамгийн амар хоёр анаа. За тийм пенис дахиад ротейшн хийж байхдаа маргадыг нэрн гэрапэч унагаад бүр гүцээгээд авсан. За пенив гэх юм бол чигээрээ за бүр сэтгэл шулуутаал шулуун дахлаа да. Инөмгийн хаал болчихно да тэгээд. За хоёр талаас нь зэрэг шившиж унагаад мавлер бүг эсвэл өрөнд ороод плейсмент поинтын 8 баг. Тэгээд энэ төрөгч одоо зүүн тишээ тацаараад нөө энэ нэг арслантай өшөөд штий. Тишээ дуусах юм болов уу эсвэл баруун паласаа оруулаад татах юм бол яах юм бол паласаа оруулаад. Яах нинж оноо тааж штий. Яг нэг тий ажил нэг дээврүү дээр нэг хүмүүс гүйчдэг аамар юм болсон до тэр их юм бол. Баах нинж оноо энэ тэнд ингээд дээврийн болон болон га скин гэдэг цохууж гарч ирж байна. За тэгээ үзэж байгаа үзэгч та бүхэн сайхан финалын тоглолтуудаа лайв стримээр дэмжээ, лайка дараад, багуудаа дэмжээ, комент хийжээ. Сайхан үзээрэй гэж хэлэх байна. За тэгээд FPL Season 6 болон MPL студийг дэмжихийг илүү их дэмжих хүсэж байгаа болоо. Дэлгэцэн дээр байгаа данс руу бас донейшн хийх боломжтой байгаа шүү. Алерт ажиллаж байгаа. Заарын энэ оронд нь ерөнхийдөө тэгээд 8 багийн 25 тоглогч нар маань бүгд багтцсан. Палас руу ороогүй 2 баг гэдэг юм бол юу гэдэг вэ? Видео чемпион бол Акацуки баярлаа нада. Тэгээ хэрвээ Палас руу татдаг юм бол энэ 2 баг баларч шттэ. Бүгд дуусна шттэ. Амар хэцүү. Хааг найж арах уу те бүр. Дүү баг болсон байна. Яа, за. Палас бүтэн төвлцөө. Акацуки бол видео чемпион. Палас руу ороорой. Эрхэн яач. Я ерөөсөө би бүр энэ хэгэм апп ерөөсөө хандж байгаагүй хөрөг байна. What the байхгүй Маршал өөлөө хатгаж сууж байгаа. Гүүгээд ороод ирсэн. IMM-ийг цочогоо тэр чигт бичдэг байсан. Нөгөө талд нь болхоолаа. Протаны үлцэн өрдөг л гэж контактлаад байгаа. За, Ибакагийн сар ямар ч трейд нокийг хийчихсэн байгаа бол
Баратан багаас тэгтээ бүр эсрэг таалсан байж гисэн. За энэ миний шотнууд нь амжилтгүй. Жох амьдрах хэрэгтэй. Одоо юу байна? Хаана орох нөхсөв байна? Орох хэрэгтэй шүү. Хааны ордныхын суудалд энэ очи хаамаалаа суучихгүй тий. Биш болоод өгшөө болоо хөрлөө гэдэг шиг тий. Тэр ордын нарын энэ чинь ямар сонирн буудтай ба. Тэг их нэг 50% аз 50% скил байлаа сайн юм байна тий. Сайн эндээс чи үйдү чемпионер өтөш шиг. Аа гэж явна да. Баруун тал нь сэлүүхэн гэж бодоод энэ дөрөгдөх шиг байна. Яг ингэх юм бол нөгөө нэг яг энэ эргээд байгаад нэг хоорондоо контактлчихсан баг руугаа ялварлаа да. Орж ин да. Орчлоо да. За буулт орсон. Тэглүү ах бай. Наахыгаас хоёр хүний унгаа давсан баг. Өөрөө ч ахшаа мөрөнгөтэй байдаг хэлсэн. За одоо очир зүггүй бүр машин дэлбэрч бүгдийн дуусгаснаар V2 champion баг 8 дугаар байранд орж ийнө. Лалос Виктор баяхан дээр Алохон уламжтай Шовко ногччихсан байгаа байна. Тэр хооронд Накицуки багаас дайлт хийд ихэлчихсэн. Гол нь яаж чишээгээ гүгэд орох вэ? Инёмагс буудаг юм уу? Эсвэл Инёмаг V2 champion руу буудаж ийсэн юм болов уу? За магадгүй тэр таймингийн ашиглаад ууршилсан юм шиг байна. За яг лазарын дөнгөс шиг дөрөв байл та. What's up? Энд бол opening track. Маш гоё ороод ирсэн гэсэн. Илдошос зүрүүлээ трейд нь маш хурдан ороод ирлээ юм барин шатаар. За, нэмэдний манга 41 HP-д олгцсон байгаа. Эмжил бэлгээ гэвч юм бол бүр баруун доогоор нь битэлж байгаа юм байна. За, энэ тэр цонх мохоор нь орцдөл юм бол ашлах тэр. Оо, та бүр юу амар нээдвээ. Эмжил бэлгээ яг урд байгааг анзаарчсан. Predator байна уу? Predator байна уу? Айлтош нэр бага хүн амир кэрэж байна. Багийн 9-дх kill point 8-ыг нь Илдош шийдсэн байгаа харагдаж байна. За, Акицуки баяхан 7-р байна. Тэгээд Predator та хичлээ. Нэр нь Predator-ийн медаль өгч болдог бол нэр өгчмөр л байх шүү энэ хүмүүсүүд нэрээ. Хамгийн амир Predator-ыг, Giant Size-ийн хамгийн амир Predator-ыг. За, бүгд мартаарай. Мартаарай. Саяулс төл хэл ам зурлаа. Даймир боллоо. Дөнгөж сай төлөвлөсөн Маршелло ямар ч тач стил сурвайвыг хийгээ яваад байгаа. Тэр онд тоглолтын дараачийн дөрөв. Ерөнхийдөө Паласын хойд хэсэг, төвийнхөө хойд хэсгийг тагараад ирж байна. Нүдэлт нь Адмирал би бол ерөнхийдөө гадсархнал. Бага тань та. За тий одоогоор хоёр тоглоо. Нэг хүн рүү дайрахгүй гэж бодкас скил яриад байдаг үед яриад байна шүү дээ. Яс битгүй битгүй за тий уншаар уншаар. Над надруулаа юм хэлэг байна. Бая малар. Ой яах вэ? Чи миний ярьж байгаа чи яг үнэн бодтой юм шүү дээ. За тэр орд нь Юнион баягийн хааны ордон руу дайраа датчмаас дикэг унааснаар Бартан баягийн 6 дугаар байранд орж ийн. За тэгээд яандрал боллоо та. Тойргийн зүүн талаас нь хоёр солод олж ирэх ёстой. Алхалаа баягийн бүрэн бүрлэгнэрээ байсан бол илдэ ошоос нь opening frag. Сайн ямар та шибалыг нөклөөд өгсөн. Аа, за тэгвэл кросс лсаа хоёр баг дээр. Юугээд энэ хүмүүс ийм амар сайхан тухтай хүмүүсийг байлдуулаад байгаа вэ? За, анх хоёр даваад очиж хоёр кэстер гой байна шүү гэж юм. Атнагаас мофри гэхдээ сайн үзсэн гэж юм. Тэгэлгүй яг гоо үнэхээр л хичээсэн мофри одоо фэст. За босоод ирсэн тоглогч. Ямар та шоко буцаагаад өрүүлүүлчихлээ. Таа нэг Эбакагийн ардаас нэлдэш бүр шоглоод өгсөн бол дахиад нээд энэ нээд яа юу дээд за за за. За стикний царай барыг харахгүй л дуслаа да. Дэрэс цаан дуусаад хүнсэн. Уашхалаа баг 5 дугаар байранд ороод Лавлес Викторигийн 10 хил тэгээ топ төрм. За Union дөрүүлээ, Flawless Victory дөрүүлээ бол Son of Fenrir л болно. No Fear багаас Last Man Standing үлдсэн байгаа. Нөгөө талд нь AOM-с шидсэн нээлтэн дээр нь багийнхан Karen яваад өглөө. Яа, тэгээс cover shot од laughter шүү. Demo бүгд гэх юм бол алиужэд энд бүр чаал өөр газар бүр дээвэр дээр гарцсан явж байгаа. Энд тэгээд багтаа их хэрэгтэй байж олно гэсэн AOM-ийн Grozani spray mat дээр орж ирээд унгаагаад авсан. Fashion desk дээр налохо байгаа. Анзаарсан сай King-ийс Шоко гэх юм бол гүйдчих хайрыгаа шууд барьчихж байгаа мэн. Зайли, дайснэйд. Ханийхаа цаана орсон нь наа нэг аа.
Надаа хаа. За би тийм байна. Дүнгэж болсон тоглолт шиг дахиад унагаад авч байгаа. Яй та л боллоо та. Салах. Union King-с нийтлээд Мадийнх нь Нокиг нь тэр чигтэн төштөө гүүцээгээд авсан. Эндээс нь бас Ризондод ихсэн ихний нээж нь Чоко нилээ өгүүлэмсэн бол нөгөө талаас Мари гарч ирж асуудалгүй унгаагаад ингээд алоохо байрал дээр газарх нь үлдлээ. Хаалчгүй өөрсдийнх нь буултан дээр нь тойрог цагсан шиг Union багийнхан бүр цэгцэлж байна. Аа, ширүүн байна, ширүүн байна. Гурван соолоотой болчлоо. Union багийнхан бүрэн бүрдлүү нэрээ. Эцэс холнуудын хувьд юм бол хоорондоо хол байгаа болохоор Union-ийнх нэг нэгээр зүгээр жимшд үүж байгаа юм шиг л дуусах гэдэг юм. Саалах уу? Сто яаж болохгүй боллоо та. Яж ахын дөрөг хөдөлтөд ороод ирчихсэн. Нөгөө талаас нь бүр бүлүзон. Уу за за. Мариогийн нээд алахаг унаас тар Лавлос Виктори баяхан өндөр килл пойнт байсан шүү дээ. Дөрөвдүгээр байранд унж байна. За тэгээд Union багийн 9 килл пойнт ороод ирсэн байгаа бол үлдсэн 2 соолог байраад унаж тэгл юм бол 3-р гейми чикен дээр 11 килтэй идэх гээд байна. За тэр оронд комментиг жоохон уншия. Одоо соолнуудаа хайгаа жоохон цаг авах ба. Амтын эднэрийг 4 хүмүүстэй оруулцуул яадаг юм бол доо гэсэн байна. За харин тийм ээ яадаг юм бол доо. Тэгэл бас Rising шиг юм болоод байлаа бас хэцүү шүү дээ. Тэгэл бид нар хил хамыг нь өөрнө. Тэгээ. За Гомигос GoTNT гэсэн байна. Хатнаг гэдэг юм бол яалтч хөө rank өндөр болохоор тэгээд болсон доо. Багууд ихтэй маш сайжирч байгаа гэж юм. 2 cash амжилт гэсэн байна. Баярлалаа. За баярлалаа. Тэгээ тоотой хэдэн өгөөсөө юу байгаа байгаа. Сайжирч байгаа юм шүүд. Альч тийрэн дээр байсан тэгээд илүү сайжирч байгаа. Одоо жишээлбэл Лалус Викторигийн мад байгаа шүү дээ. Амар сайжирч байгаа бүр. Мадтин ярина. Хуучнасаа бүр арай илүү бүр сайжирч. Тэр Жаникс байна. Бас сайжирсан. Одоо энэ Эомис лимон байна. Тий. Бодлоод шал. Яг нэг тир дотроо нэг бүр арай илүү азгалдаг болсон байна уу их тээ. Тий. За байхгүй ээ. Сонно Фьюнерал багийн сүүлийн дөрвөлж Адмирал бүр талалаасаа бүчүүлээд Маршалл харин дайрчч унгаас таар Сонно Фьюнерал багийн 3 дугаар байранд ороод 3 гейм чикен сайд Юнионисэг нөфил пессиж хүний давуу та дайр төчөө шууд унгаас таар ингээд 3 гейм чикен дээр Юнион баг 10 килтигэр идж байгаа байна үзэжтэй. За тэгээд дискү хуцааны дараа гранд финали хамгийн их нэмэр бараар эргүү болцъя. Тэр баяр та. За тэр баяр та. Та мафрегийн спрей цагаан унгаас та төмд их нэг юм 3 дугаар байранд орсон бол 4 гейм чикен сайд дээр Rising Geese нэг их гейм. Та яг одоос намдуулаад үтэлж шидэт байгаа. Fast spin дээр нь Sixteen нэг удаа сэрсгэлтэй дараад ирж байгаа юм. Та мафрега стрит мэр тоод үлдээ Sixteen нэг унгаас та 4 гейм чикен түтэч ямар амьдралч явж байна би гот би димас унгаа тавсан өнөө дав гөрсөндө авчирсан та би гот би маш хурсаа ултыг үзүүлж шүү хэд тавшин дээр та дуудоо би гээд цоёолын гин унгаа тавснаа сүүлийн гейм ихний гейм чикен дээр нэг итгэд маш хэрхэн болоод ихсэн Аутс машин дооч шуулснаар ихний гейми чиг нэрийг номерсэ байх юм аа. Тамид павер яг явсан замын ардаас хайбрид спорт. Өнгөөд ихсэн анаксас фаст үнэгээр автгаа. Офиг өөтс бүр хол оош шүү. Айс үцэг асуулт хүн цэцэн сумаараа давсан. Баттс Тамаатай утгаараа төсөлд анагш үйсэн бол амжилттай мид пауэр 4 дугаар байранд ороод Cyber Dismot-ийн 4 kill point ороод ирсэн. За сайтнес бас босод 2 дугаар болсноо. Тэр бидний дээр байгаа нэг хүн сүмбол талаас авалт авсан.
арай толсон шууд өвлөлөө дайц байгаа байна. Хацаатын үч амгаас юм уу? За эх эх нь удаа удаа давсаа нүд тасн. Хүйц бол эдгээр юм байдаг хэлж байна. За амжилттай насыг оруулах юм байна. Апплис бүтээ тааж ичи гой тавтай райх юм байх нь дуугаа байна дорсо. Тот хаан дээр байдаг хэвчээ мэдгүйгээ хамаа нэг уусаа давсан. Орой шиг ор болж байна. Та чуусыг боос хийсэн чинь нээдэнд энэ нураа авчихсан сүлийн ойлтод тоочсон байгаа. Наа яг засуу нэр коолмоо орлоо. Ямар гоё сүлийн чинь хашаа дээр нэг нойцоо. Тэр баруун талд нуутсан. Наа энэ тийм дээр тэлжтэй байна. Та Меркурий сэлэнгээг унгаагаад энэ нэр Монголын спорт 11-р байранд орсон бол компанид цогцолсон гэж үзэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл дэмэж нөлөөлөж хэлчихсэн. За, хийж бонгийг нь ямар амар ороод ирвэ. Бонгорын исэн бууталтаар талаас нь орж толцсон Кибана гэсэн дэмэжийг авч ирсэн. Чибуяг бий ботнер. Бид бонгоороо цар Жарисус. А, Жарис спортын хийх нь орсон ямар гоё ороод байна. Асуу халуу насны л байн тулаа юм болоо та. Ийм том ахтай. Болтол юусоо. За, ортоо хийж тоглох. Үзэн сумаар цаг чин. Гритаатер ороод ирсэн. Монгол хэрэг багийн кайш хүндүү багийн гэлмнээд болсон. Макрос мод дайм жигтэй. Хайлын сүм үтэл өөрөө үлчж байгаа. Тусч байгаа. Та туудина туудина доош та туудина зөв бат ихтэй зөв хайр зөв хайр туудина зөв доо та туудина ямар ой тоолт ичвэ анфайр баг арай клубэн дор грин протест каунти спойнт та гороса таунти өрөвчлөт нэ эн шичнэ та марког ноцтой демеж үзүүлсэн шүү Ихсис төрөлө хөлийн нэг удаа давт ваши бац мака ойлнова. Там стиж өнөдр гал байна. Кайла сан хайр зайсүсийг төвшөд авч байна. Тусаа янзарч уу? За. Ахны тоолчи шатканаар асуулт оноогоо тавцаа. Хоёр дэх тоолчи унаад авсан бол ардсан. Зоо ямар амир реакшн бэ? Төө дахи унаад авсан ардны гинж бин дээр амьдүрчсэн баа. Та ропа. Дай тулаа юм болоо та. Ийм том ахтай. Болтол юусоо. За, ортоо хийж тоолгахаа. Үзэн сумаар цаг. Чин. За макрог ноцтой демеж үзүүлсэн шүү. Биксис төрүүлээ хөлийн нэг удаа давт ваши болсон макро ойлнова. Там биксис өнөдр гал байна. Кайла сан хайр зайсүсийг төвшөд авч байна. Тусаа янзарч шүү. За Эгэл биш үү тэлтээ. Чиний бичлэгийн гол нь энэ хэсэг байлаа. За шийдсэн нээдэнд энэ дүмж босоод ирсэн мерорыг унаад авч байгаа. За фризер юу бол тэр чигээр батмонхоо урд нь 2-2 тав шаргалаад байгаа. За фризерийн бритат ямар ганга юм бэ? Цагаан гол гэж дэлгэнэ бичээ хоёулаа дуусаагүй байсан бас минимум л видео чимпиник 13 байна гэж бол гол гэж өргөжлөлөө зайсан. Ийм мөрөрийн шатга ямар айгаар дүр. Хоёр дахь тоолч дээр нок амжилттай 3-0 гацсан суултай. Йодо юунаас эдгий дараа төгсөв.
За ангигаас шипу яг ноглоо. Дэрэс райсинг кикүүдийн скүлж аваад байна. Мацалаа үсэж нөө. Минас генерал синдром билүүдлээ. Ой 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 ой. Нөөчө. Никин өдөрөө. За дүүмэн чи PUBG биш бүр PUBG-д байгаа саксны гэрээр өгсдөө юм шүү дээ. Цаатав нэш махтараар бодлоо тийг юм байна. Ой ай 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 ай. Энэ ямар амар унгаач ба. Уцаа шилжээ. Хуртан багаас. Нэг төлөвчгийг нь илмний хийж яваад нэмээд хоёрыг нь ноглчихсан байгаа. Миний бодлоор маск гантар үлдсэнхаа. А тийм байна. Цута босс электрийг ноглчихсан. За ядж байгаа дээр дархаагийн байгаа сэтгэл нөөтөд байгаа. Яг уу. Ой ай ай ай. Босгсон хаалттай юутай ийтийн хадтай нялаа ичлээ. Йоо юу? Аанхтын харж байгаа шиг таймд нэг чидлээ те. За шидсэн нэ яаж орчих яа юм? Тэсикүүд бүр хоёр гурван даа. Тэгэд ирсэн. За прайди шидэмгээд өгөл. Юу дүрхийг хамтаа харъя. За түүний нааны нэ өөрийг нь очоод авсан бол макогийн ямар гоё исмэг вэ? Хоёрын үйл ууш цаг. Гурван байна. Пердатор байна уу залуу минь? Хусаалгаад авчих үлдэг шиг. За кросс нэг дөрвөн. За үлдэгсээс гарч дөвөл дээ. Сайленс дээр унснаар Эхний багийн мөрөнд тоглосон Дэвис Апро орж байна. Манайд үүсгэж байгаа хангалттай байсан үү Цифрик гэдэг монгол хүн аа та сүнслүүдээ дөрөвдөөр Цифрик юм бэ даатар ямар гоё бэ. За бүхэл цааны шидэж шууд юу гарчч байгаа. Нүгэл бас цаг цагаар шинэ өндөр унгаад авсан макогийн болгоны эмсэ болгоно. Баасигаас бас бүхэл унгаад. Цифрик ин трейд ин сайт дээр ороод ирсэд юу гэх миний фон гараад ирсэн байгаа. Зүгээр дахин нэг дэлгэцээр хийж чадахгүй гэдэгээр хоёр дахь тоглогчдөр амжилттай ног гэдэг зүйлээ хийж чад ич гэсэн байгаа. Хөлний нам PC ёо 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 пертатра зифрик юм аа яалчгүй. За тийм нэс 12 ка унгаагаад авч байгаа. А ямар хой байл авчих юм бэ? Ямар дэр гарч байгаа өсөж буцаараа дунаач байгаа юм шүү дээ. Үүшлээ нэг давхрын өрөөний байршлыг кибаны амгалт хийж байгаа юм байна. Чатар өгсүүлэхгүй санаа зовлт гисэн баг гисэн яа яа гоёр үнлэг өгсүүлчихээ энгийн буруушд тэр ажгүй. А кипаны ганаас үсээ дургаагаад сүүлийн дэг спикс мөрстөг өнгөх талдлууд нь шидчихгүй дээ. За санца санс бууд. Та би бинийг анзаарч байгаа. Эхнээсээ лазер байлаа. Амфлигаас спрей амтэрттэй 3 тигдинийхээ хайртай 3 хэсэг 1 болгоцсон. Өөрөөрөөр шууд дайрсан хийх хэрэгс гисэн. Юудын ихлээр танкинд явсан толчиг унаа гэсэн зоригтойгоор өөрөөс нь тулхаар явж байгаа. Эцээ бол easy-гийн дүүл. Даяа ичгүй. Гэдэрт гэмдэ хэрэгэ тавтай морил ямар тач дөрөвт гэм буюу. Эхний мэрэмар амгач маань их эхлэхэд бэлэн болж байна. За тэгээ онгоцны нислэгээ хэв гэх юм бол Алкантарагаас за трак стопыг дайраад өнгөрсөн. Цагнахд мапынхаа дээд хэсэг болно. За голын компаундуудыг л ерөнхийдөө дайраад өнгөрөхөөр л эслэг байна да. Чомакера, Лосхионус, Завала Дилмар зэрэг мапын урд хэсгэр байдаг компаундуудаар буудаг богд яваад л ерөнхийдөө булт нь асар хол юм хөл. Эслэг болж байна. Заавртайс тэгээ энэ хооронд 3 гейм ин дараах байдлаар ерөнхий лидер борд маань хэрхэн яаж өөрчлөгдсөн гэдүүлээ нэг хараад авъя. Заавртайс тэргүүн байрыг за тайго мэйв дээр чек хийсэн юнион багаас 36 оноотой эзэлчихсэн явж байгаа бол 2 дугаар оронд нь TNT Sports мөн адил 36 оноотой. За 3 дугаар оронд Mito Champion 34 дугаар оронд Nakatsuki 25 5 дугаар оронд Nofir мөн адил 25 оноотой. 6 дугаар оронд Sono Fenrel 20 7-р байранд Mavler Vegas бас адилхан оноонууд явбал 8-р байранд Flawless Victory 15 оноотойгоор ороод иржээ. За арай араас нь 12 оноотой 3 баг, 7 оноотой за тэгээд сүүлийн 4 баг нь бүгд 6 оноотой тавьчихна. За ерөнхийдөө тэгээд эхний өдрийн тоглолт учраас Bogdy Evd ерөнхийдөө тэгээд нэг харсан, ансан, адсан нэг тиймэрхүү тоглолтууд нэлээд орж ирж байгаа болоо да. Бас нэг баг зэргийн Grand Final гэдэг утгаараа сандралч хийж байгаа.
За тэр оронд нь тоглолтын ихний хот роб дөрмийн дагуу. Лак брэдэр дээр. Ну фир багийн эсрэг бист багийнхан байлтар болжээ. За Шибуя. Ямар ч та чинь байрлал дээр хамгийн ихэнд контакт ихээр байрлал дээр ганцаархнаа богод ирсэн байна да. Ямар ч тач 3-ын амтаа цулан UMP. Тэ. За тэгээд яг UMP цагаат болох гэдэг нэг дэмэж гэнэ л мухай тэ. Үнэхээр. Тэр нь л амар мухай SMG. Яг цагаат болох гэдэг зүгээр нэг дэмэжсний багхан зөрүү гарах л мухай. Цстаар бол. Тоо самар ихтэй зөрүү гаргадаг. Яаж мэдэхгүй. Яаж гэдгийг мэдэхгүй ихтэй зөрүү гаргадаг бай. Энэ буугаар бүр ингээд мастерын зэрэг цаашаа хамгаалцсан юм шүү дээ. Зарим замынх нь уурталт нь наартай гаш. За экен болон 6x-тэй. Кар юм хилүүлээд автсан байгаа бол бист багийнхны хувьд ёо за ингээд л шулсгаавчдаг шүү дээ. Бацрав. Сольж байгаа буу болгоно. Ёо ёо. Наад үзэ одоо бүр хамгийн ойлгүй байх юм шүү дээ багийн. Тэгснэ хамгийн амар гойлгч нь яа гэдэг нэр дээ. Гэт нэр. Сайд вой. Яач. Яа гэдэг Шибуя бүр тэр нэг анхаагаараа бүр гигэлцээд бүр импакттай байна. Харуг юм аашин зүгээр. Сайд энэ ихэнт нэг нээдгээд гэсэн. Заарай ороог өс юм байна. Йоо. Дропын шитсэн нээл. Бараг усаа ичлээ гэж бодлоо би сая. Яг миний камерыг өнцгөх бол нүүр юм нэрэл задарч байгаа юм шиг таарлаа. Сад гэсэн байхгүй. Гуйлагчтай нэг маань эндээс нь арт. Сайн уртач мошгой байрлал эзэлсэн байсан. Тэрнийхээ эргээг нь гараад opening frag ороод ирж байгаа юм байна. Crossner наа ууны гусаа хөвөл тэгээд одоо бүр кинорлоо гэдгсэн. Сайн уртач power-ос үсэрч харж байгаа. Явж ороо түнээ дараад авах нэ. За Great Brothers go go go. Витавч өгөөрэй гэж хэлээ. Энэ нэг гранд финалд тоглоогүй байгаа манай Discord-ны залуучууд маань дундаа бас сайн нэр нэг тийм явжсэн. Багууд дээр бит тавьсан байлээ. За. За тэр орд наахтай мисс Чарлиг Драгоныг шат руугаад авсан бол дроп индис машинетис дүүлэн дээр DPS нэрээ л үхчихээ. Инс нэр бис багаас power ганцаараа хүнээ барьж байгаа. Я. За бист баг уг нь hot drop excel дийлдэг баг та. Ямар марта үзэж байна. За ингэ сүүлийн хоёр гейм-ийн hot drop-ыг бол ялсангүй. Тэглээ. Ерөөсөө оноо авч чадсангүй шүү дээ. За энэ дээр тэгтээ бас яг ялагдаагүй л байна л да одоохондоо. 2-4 болцсон байгаа. Тэгэл ер нь situation бол нэгэн эвгүй болоод эхэлсэн. Power уг нь дийлээс л орлог. Аарс. За ууртаа төчлөө өдөө Шибуя яг. Хойд үндэстэн сүүл явжтай унгаах таймин дээр гүүцэх гэж оролдож байгаа Артемис дээр унснаар бист баяхын нэг оноотой 16 дугаар байр нэлбнэд олж байгаа байна. Тэр оронд нь тоглолтын ихтэй тойр Лосиосын хойд хэсгийн баян балгасын хэсгтээ газар төвлөөд фэстэ гараад ирсэн байгаа байна. Тэгээд ТНТ багийнхан бол 20 дүвтгэ хамгийн ихэн байгаа баг V2 Champion-ы нэг тоглогч Аги ТНТ багийн ардас ерхий ойрчд ихэлсэн. Сайн ч юм бол нэг тийм сим симхэн гитцэн яваа. Дээр нь бол машин дуурайд ерөнхийдөө тэгээд хүмүүс байгаа гэдэг ийм фон гараад ирсэн бол эн чи чинь хамгийн амар нь энэ гараа. 3 эсрэг 4 файтыг авцсан байжээ дөнгөсэй. Тийм байна шүү дээ. Гал бүр аккурат бууц юм уу? Тийм байна. Яг хайчууд нэг хүн бас ротейшн хийж явж байгаа харагдах юм. Невалас байна. Банч. Бамплинкс. Зайтай л зүрчих юм байна. Яг замаар яасан байл хийцүү. Айгүй бол цуглуулаад. За тэгээд ер нь л нэг юм нас нөлөөстэй мэдрэмжтэй л зүрхэн доор. Баяр нөгөөлт нь. За кикэс багийн ротейшн ерөнхийдөө хөдөлгөөнд ороод эхэлсэн. Нэг машин дээр дөрүүлээ. Күдэгэл тань. Код ичсэн сугарч онж болохгүй. Одоо гэж боддог. Дөрүүлээ нэг машинд голден хэлэр явж байгаа шүү дээ. Тэсэ буултыг аваад нэг хүн сугараад басна чи код. Тэр нэр бүр би бол шууд нэр жинхэнэ рейч. Амар рейч ин. Энэстэ нөгөө нэг та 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 дис гээл басна.
Занчичаар Great Brothers-ийн хоёр төглөгч Union Bank-ийн rotation руу буудлыг хийгээд demo fight-д явж исэн юм байна. Бараг хоёулаа явж байгаа сая. За тийм байна. Demo болон King. За хоёулаа л тал тал HP-тэй болтлоо damage-ийг авсан. За нэгдүгээр тэгээ цаашгаа rotation асуудалгүй үргэлжлүүлчин харин энд нь хүн олоо тарах юм бол хинчгүү талаас нь ух. Сайхан drop байна да. Хамаас хурын сэтгэл дээр. Бодож иддэг хүндээ бол гоё буу. Энэ бүгэр ихтэй stronger мэй амар гоё зүйл юм байна. Яагаад ч юм. Яаж ч мэдэхгүй. Юу л энэ бүг нэг авч барьж үзээ. За хэвээр нэг хөлийнхөө ороог дээш нь татаж гаргаж ирж байгаа. Нүдрүү гэж ихнэ гэж болж. Тэгээ байсан. Угаасаа error мөв бол тэгчлээ. Бирич бол ихтэй спрейд чадахгүй мэт чи болоо гэж тэм билээ намайг тэгэжсэх. Яад юм яа, ганц аваа мэдсэн чи. Боц ус. Болоолаасна. Ой, бахи байли. Энийг авахан байна уу гэж. Нэг бодож үзэл. За яваач баг үл ротетууд явагдаад байгаа. Голден хилрийн зубууд зубууд цаасаа дийн. Йой, спайк төрүкэй. Унгаагаас авсан дэж налуугаар баг ковер авсан. Хоёр толчийн үтхэм бол хашаатай. Баян болсон. Дахиад авсан. Юу, эсвэл сугараад унгаад күдэл биш байгаасаа гэж би бол дотроо яг бодлоо. За зар комбек хийлээ. Анзаар. За нөгөө нэг сайхан дроп чи ер нь гэдэг Great Brothers Arcadia хөтлөд авч байгаа юм байна. Хүн бууг нь авъя гэсэн бол та Томасыг нь аваад. За зэрхэлгэн нэг үсэ. Одоо очих сайхан. За арайч нэг хантаслах юм дээр юм да. Чаггүй хэлэв үү. Мако. Ой. Эцэг хараа хийж юм. Манай өөдөөс нь хамаг юм тайлцсан, хувцастай тайлцсан. Бэлдсэн зогсож байгаа юм тий. Шалан зогсож байна. Яваа тайлцсан. Цагун байна. Бог ин хий авчих гэсэн. За ер нь колин авч байгаа юм уу? А тийм байна. Тэг Ямар нэмэр дэрлэх байна ч тоо. Яа, гэтээ энэ фармасын айрын сайт бүр. Арей юм ба тий. Арей нэг смох хат айрын сайт. Юу ч харуулдгүй. Нэг ингээд цааш нь нөхөр. Харин тий. Яа тий бастыш. За тэр оронд нь Song of Funeral-ог өглөө. За тийм байна. Тийм тий багтай. Контактлаад Campus Camp-ийн оронд Demon-ийн болтууд хийгээд эхэлчихсэн байгаа юм. Үргэлжлүүлээд тэгээд одоохондоо тулаад байх баг байхгүй. Soto Funeral хийх юм бол Edge Champion-ийн Blashock нөхлөд авч гарч ий. Сайн энэс Nakatsuki багийнхан ч бас нэгэн save rotation хийж явуул энэ. Болхаалаа болон Mauser багийнхан. За Mauser багийнхан ерөнхийдөө тэгээд замл нэг жоохон шинж тэмдэг гаргасан юм уу да. Араас нь Валхалаг Ибака заавартайч урттай хүнтэй гэдэг юм донготлаа. Шууд баран дараад нэгэн сайхан тойроо өвчэ гэдэг сонголтонд орж байгаа юм байна. За арай энд ч нөгөө нэхтер азарган ялцтай илж гарч ирсэн юмс ч хаа урддаг юм бол гэсэн. За шууд удаг юм байдлаар энэ баян болгосрол орч хийж. Арай өвлөлийнх нь хэдэг баян болгосрол очиж байгаа юм байна. За гал гал нь бол ямартайч очноо л гэсэн байгаа. За энэ тэгээд тэд төдөлхөө. Face 2. Хэрхэн яаж та юуй? Баруу тишээ. Огцгийн огц татаад голсон хэлхэх юм төлсөө Face 2 дээр. За тэгэд тойргийн баруу талын хагас бүр их хөнгөө байгаа тэр чигээрээ. Зүүн талаас үнэхээр амар ачаалттай багууд төр өтөтүүд явагданаа. За тэгэд ойрхон байгаа хүмүүс нь гис гис төв эсрүүгээ лав лав ороод араараасаа өтөчний чим бол нэх байлдахгүйгээр очих боломж байгаа. За энэ хүмүүс тэгээ хамгийн ашигтай байж болох үс үлдсэн хоёр компанид. За энэ нэг 300 мянган уулзвар төр байдаг. За баунд баунд чигтэй. За тэгээ цаатлийнхэн дахиад нэг баунд чигтэй компани. За үлдчихэж байгаа хамгийн боломжтой хоёр компанид нь энэ л байна та. Дөргийн төвтөг аваархан. За тэгээд яг нэг харадаг гүрний тэнд бас нэг амьдарч байна. Энд нэ Рустер багийн ордо ТНТ багийн маркетинг явж байгаа. Спайтеркас хацыг унаад атсан бол Эйлс Трейнок ороод ирсэн. Энджээс нь Чингүн Эйлтер унсаа. За Рустер багийн хоёр толчин цаана салангад байж байгаа. Ирж байгаа мэн дүн гэж
Lampflex болон Golden Gilrus буутуудыг хийгээд Казигийн бүтэнд дуусахад Нокийн нүрд жайлаад авчлаа. За Вакказига алдаад 2 ноко, 2 лингийн ч алдчихлаа. Комбо хийлээс тоо хормын дотор ураа авах гэдэл гоё алгадаад л өчтөө давлаа та. За нөгөө талд нь за ижиж Son of Funeral багийн rotation хаан үрдсэн гэсэн эндээс нь Братан баг ирснаас буудлыг аваад Топц Тралба дээр тэр шигтэй зогсон IMD эндээс нь Ой the best гээ. За ийм үед бол яг үнэнд амиа ботцсон л шалхах нь л та. Ядаж смок байхгүй штэ. Э бүр байг нэ буурдаг смокоор шууд задлаад тэндээ жоохон зуураад буугаад төлгөнд орно гэхээс ш. Түлтэй. За бүр комбак хийлээс чи машиныг нь дэлбэлж IMD-ийнх нь килийг нь тэр чигтэн скорлээд авцсан. За энэ барил дээрээс бол голден киллер ашигтай ажиллаад эхэллээ. Одоогийн байдлаар 4 кг өрөм болгоод авсан. Нөгөө V2 champion ч хаа нэ гэсэн. Сайнт Аймагаас 30 дрэг нокколсон гэсэн монстер. Формонстер хэлэг. Секурдид авч байгаа юм. Вау, заастал. Энд юм л rotation дээрээс л нэг нэгээрээ сурсан хүмүүс боллоо та. Нөгөө ахтар буудлаас мушаал өгч аваачаад. Unstoppable сугалж аваад тэр чигтэн. Дебакагаас 40 туу дуусгаад авч байгаа юм. Үн чи ч баг мөргөлт хийдсэн. За сая галзуурсан ш. За хөдлөрсөн ш. Яг жоохон хөдлөрчлээ. Яг доор нь ингээд булаа ороод ирчихсэн юм шиг л хэрэглэн. За энэ хий тэгээд одоогийн байдлаар 15 багийн 52 тоглогч биш. А 47 тоглогч нь тойрог та байна. Үлдсэн 4 нь энд явж л байна. Тэр прайс зүгээс л тэр дортал яваасай. Яваад л явсаар л. Заах те. Юу нэг газарх нь соломоо үлдсэн гэж хэлчихэд болов. Гал гал нь бол тэр тэнд байгаа шүү дээ. Хоёр талдаа л ер нь соло үлдсэн юм шиг л олж харагдсан. Өөрийнхөө чарт явжсан. Алж идэ. Нүкэл нүкэлдгийн бол. Куамт нүкэлдгийн бол газ тэр дор нь 40 гэж авч байгаа гэх юм. Нэг оноо нэгтгэв 2 оноо ирчихв шүү дээ. За тэр оронт нь фейс 3. За ерөнхийдөө тэгээд жоохон баруун тишгээ төвлөө татчихлаа. Импала бол ерөнхийдөө тэр чигтээ гарч таарлаа. Торогто ороогүй байгаа багууд гэх юм бол ерөнхийдөө видео чемпион урагшлах шаардлагатай болсон. Нөгөө талд нь явсаар л. За тэгээд Лорндоо гэлэртэ орондоо л гэл яваалах. За ядаж энэ колокор нэг улцглаад орвол. Одоогийн байдлаар хөнгөө. Хажуудлах нь баахан жижиг жижиг шактай хэсэг дээр нь бол Соно фенерлийн адамдаал би ороод ирсэн. Сото фенерлийн хувьд бол заанд ерөнхийдөө малхалагийнх нэг л нэг тийч юм гарч гадлахгүй гэдэг. Ингэж байгаа өөрөө харин хэрүүлчихвэ олын зэмээс. За шууд шакны байрлал руу гүгээд ороод ирж байгаа. Нөгөө талд Дратлас хаашаа ингэж амар болоод ирсэн гэсэн. Үй цаст камер шилчгийн оронд юм амар нээд байгаа. За бүр машин дэлбрээд нэмээд аг нь огцсон. Хэн ганц арахны үлцэн гэдгсэн чи анчэнэд фиксиг назарган 40-д ганц арах навчрчлаа. За ижил нээд ахгүй ганц молотовт явагдаж бэсэн 4 смок шидээд шууд хүмүүсээ бариад эхэлсэн ба тэр орд нь били дээрэс нь өнгөцөн зибэмби шидсэн нээлүүд ерөнхийдөө дуусгах гад байна уу та. И за босоод ирсэн агийн нокро смокын дотор анчэнэд дахиад ганцаар очсон. За одоо л хэц болсон байна. Гол нь тэгвэл зүү гараад ирэхтэн. Зайл яваад өсч юм таа гэдэг. BT champion 15 дугаар орон дээр тоглож өндөрлүүлж байгаа юм. За нөгөө талд нь харин Акацуки багийнхан ч ямар тач үнэхээр CP-ийн save байна. Амар save тоглож байна. The foremost campus айн гарч гүйж жоо GPMB-г ноклоо бүтэн дүчтэй давцсан зайлахо буюу Билли байрлал дээр ойр ганцар үлдэж байна. Цаогийн дөрөв хилтэй. Тэгэхээр ханамсалтай тэгээд туултын нэлийн эртэд ханамсалтай. Ганцарх нь олчлаа гэв. За ингээд дээшгээ шүхрэх гэж байгаад энд дэж хөвдө үлдчихдэг шүү дээ. Хамгийн их зүйл нь
Group stage-ийн тоглолтын дээр лөө Artemis байх гэдэг нь шүү дээ. Нөгөө хүн боцчсрээ барьдаг. Аа. Дээр нэг каран дээр аник дээр нарчаад очно. Хамгийн баланд тэгээд доош гонх буцаж унахаар шүхэр ингээд F дараа тэгснээ өндөрөж живсэн. Яаж болох юм бэ? Аа. Тэгээ шүү дээ. Тэшиг онгоцоор уугс татуулж байхдаа төмөр мөргөд нохорч гарч ин ухаан балан балах ухаан танаа балахтаа юу шүхэр тоцох гэж тээ. Ууш цайн бүр тойрог тоглоод байна. Чигкин завар болсон. Буцаад бараад тийшгээд ота тойргийн төв хэсгэн яг энэ хэсэг өлчлөө. Гурван багийн гарсан шүү дээ. Тийм. Гурван багийн донд өчтөр биш ш. Уржигдрийн төглөлт нэр. Өмнөдөө бүр өмнө. Бүр өмнө л үү? За ямар тач тойргийн төвд боломжит байрлал дээр нь гурван баг бермүүдийн гурвалцсан болсон л хамгаалаад эхэлсэн. Бусад багуудын үүд хэм бол байрлалаа ахиулах шаардлагатай. Захлаа тоглож ирэх юм болно. Тэгээд их их багийн тойроосоо гарчлаа харамсалтай. Захалч сохно гэдэг маш хэцүү. За энэ хэсэг дээр орж ирсэн баг бол гайгүй. Тэгээд зүүн дээр бүр өндөрлөн гарчсан ч болш. Заас тийм ингээд гарч ирсэн ч бас болж байна. Энэ хэсгэр. Дараа нь ихтэй уруутгал жоохон талантаа олчих болоо та. Эсвэл бүр азарган дохойд энд нь нэрэн олчихдаг шүү дээ. За тэгэл шинэ хавийг авсан баг л нэлээд удаан амьдрах төлөвтэй байна да. Энэ хэсгэр бол амьдрах газар хэцүү үүсэн. Тарин бол одоо энэ дөрөн дээр л жаахан хэцүү л байна. А тэгээд энэ олон багууд дээр очиод яах нари та. Фэйс 4 гарчаад байхад чинь 14 баг амьд байсаар байна. Долос Виктори багийн хайлт нь Дамлексийн өрөөд чинь шокоо шууд буултыг хийгээд ихний тоглолтыг амжилттай унагаад авсан бол формастер байсан буудлаар өндөр дэмжиг үзүүлсэн боловчиг ТНТ багийнх нь нэмэлтээр буудад эхэлсэн. Аллах харин формастыг унагаад жаа Дамлекс багийнхан хоёулаа үлдсэн байгаа. ТНТ тэр чигээрээ фланкс руу буудаад оршоос нь энд Неваласдыг унагаас нь чихээр олонстай ганцаар үлдсэн. За тэгээ энэ нээд нь орчтгэж юм бол тэгээ Дамлекс баг баларлаа гэсэн орчлоо. Дамлекс баг 14-дүгээр бай. Тоглоомс Виктори үнхээр гой тоглож байна. Эхний шатнаас ахвалаад эхний өдрийн тоглолтоос ахвалаад нөгөө төлөв Акацуки Валхалаг юм байсан компани руу юм хэлдэг дайралт ороод эхэлсэн. Баагийн чихэнд нь бол одоогийн байдлаар хүм байхгүй. Нөгөө төлөв Анстаад л ногчсон. Ибака нэг ганцхан модны ковертой л байгаа. Уу биби нэгэ бүр ямар амар өндөр дэмжлвэ. Аа яа яа. Явтаж нокао босоо буцаа 4 хэсэг 4 болж байгаа. Ардаас нь тэгээд нөгөө Sort of Funeral нэгдээд бууд боломжтой. Тойроод явцсан ч болно. Энд нэр Nakazuki багаас чинь бүр цаашаага. Нээч идээ Дебака дээр за нэг өндөр бол орсонгүй. Тэр оронд нь Алоха Билег унаас нар нөөмис багийн 13 дахь байранд орж байгаа. Рустер болон Топ Братамагийн хооронд контактлцсан юм байна. Братам баг их ерөнхийдөө ротейшн дээрээсээ л рустер баг дээр зулгаалгачлаа да. Аа. Яг тулж орж ирж байгаа юм байна. Ер нь жоохон болраад эхэлсэн. Дебака босчоро буудлыг хийгээд байгаа. За тэгээд яг тийм Эмэнда бас Дебака хүмүүсийн цаан шипат нооцсан. Яан зон доона за ямар аав нотнууд явагдаад байна. Юуку энд байгаа хоёр багч хоёулаас үлдчихэж байгаа мó да. Аваргэлтгчлээ дээ. Акацуки баг 12 дугаар байранд ороод тоглож өндөрлүүлсэн. Арай гайкууд яваа шалгалал юм да. За нэг хийлэг л өрөн болгож авч чадлаа. Нөгөө талд нь Братан багийнхан бас ерөнхийдөө зөвлөлийн гол нь шилжчихжээ. Нөөдөд байрал дээр ганцаархан авцсан. Тэр онд нь тоглолтын дараачийн дөрөв бүр тариан талбаар гоо та гараад ирлээ. Уулын өндөр уулынх нь байрал дээр нь. Тэ о демог нь. Юнион багийн 33 дэх шиг гараад ирсэн байгаа бол Маулер багийнхан зайн ротейшн тэгээд яаж явах юм бол тоо. За хамраараа ой за энэ үг чинь жулааны юм хэрэгтэй юм шиг байна. Ашгүй ротей тэгээд ороод ирж байгаа. Нөгөөлт нь Пэйн ямартайч бууж өрөө Марийг нокталсан гэсэн. Хүлина шисэн нэдрээ Пэйнийг зүрүүлээ нокталоод өгсөн. Эндээс нь дайралт орж байгаа. Маргал ямартайч хийдэж бүлдээд автсан. Би маавс нямкагийн ковер шотууд нь ороод байгаа бол макогоос бас буудаад улаалгаад хамгаалаад өглөө үнэ. Бас яг кэмп хамгаалаад хамаагүй дэж тал талаас нь болоод балан да. Тэгэж бай, хөрийгрүү яг балаж өгөхгүй. За макола аркадигаас нэлж буудсаргаа. Нимка маавсыг нокгсон гэсэн кийлийг нь бол демо асуудал руу
өөр хондор дээр бичээд авчлаа. Тэр орд Маулер баяхан ямар тааж Пэнигээ босгоод буцаад гурвал олцсон байгаа. И орд нэгс. Сопэйн хамгийн ихэнд дайраа гараад ирсэн. Кулинан дээр нэхний нот намжилттай араас нэвгий гэдгсэн дээрээс нь бас ахгүй. Юнион багийнхан бууж ирээд тимч тухтаа бол байлтуулахгүй мэн. Нөгөө талд нь TNT болон Flawless Victory бас орондоо контактлал гэлчжээ. За энд бол шууд тулсан байл болсон. Миний шиг шилжчихээ. Хөдөлгөөн эсчээ араалахаа нокрод унсан бол нөгөө талаас шоук байгаас ямар тач трейд нок н ороод ирж байгаа. Joker дашгүй дайраа гараад ирсэн. Нок хүүцэгээ цаа нөгөө мадиг олоо авсан байгаа. Гэхдээ дээрээс нь шоук байсан гэсэн трейд бол ар араасаа ороод TNT оргил гарч ирж байгаа. Flawless Victory 11 дэх орно. Ямар тач үлсэн хоёр тоглогч ч дараа босгоод авах юм бол гуруула тоглолтыг цааш нэргэлсүүлэн. Тэр орнд Naughty-гийн Son of Fenrir-ийг унгаж сар ингээд Son of Fenrir багийнхан маань 10 дугаар орнд ороод тоглолт өндөрлүүлчихэн. Уулгалыг Ibaka ингэж бүгд байгаа юм бол Not Today амар амар хараатлаа цэцтэнэ. Зүрх суцсны өвчтөө өнгөн гэдгсэн. Тэнд бүр нэг машин өгөрөө явж байгаа юм. Ташаач юм шиг. Барьж явсан юм. Баларсан юм шиг байна. Тэр онд Кулинан чи яаж зоондоо нокрод унчих вэ? Акира өөрөө бас нокрочих үү дээ. Загаагүй. Яа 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 яа. Ай яа яа. За дараагийн тоорог. Цаадын байдлаар бол Рустрийн үлсэн хоёр тоглогч хэл төвдө гарцсан да. Эндээс нь Golden Killer баг явд гэдэг юм бол ротейшн шаардлагатай болсон. Нөгөө талд No Fury үлсэн хоёр тоглогч гэсэн хөдөлгөөнд орно. Дахиад урагшлах шаардлагатай. Эндээс нь Saibaka ч юм бол ямар амар сэрлэг хүч юм аа. Ингээд үзээд арим баларчих вий дээ. Хилч дуусах гэж байтал Art-гаас Arthur-ыг Naughty-г нөклод өгсөн бол урдаа байсан өнр рүү буужгаад цаанаасаа EOM-с бодлыг авцсан. Өөрөөхөө байрлалыг ч гэсэн мэдэрчсэн байгаа. Чибалын хувьд бол хүнээ дараад нам зогссон байгаа юм. Энэ өндрийн байрлал дээрээс нь алли юм ийгээд байгаа юм уу гэсэн чинь. Дашкоо ч гүдэг юм. Самтан суглаад авчуу да гэдгсэн. Угаасаа наашаага гарч ирж авсан байна гэж. Инкраш зэрэг. Тавшаав гэрэлчлээ. Gears game-а оруулъя. Та ма фрэгийн спрейс хавааг унгаас та төм техно гейм 3 дахь байранд орсон бол 4 дахь гейм чикен сайд дээр прайсинг гейсний гэлийн гейм. Та яг одоос намдуулаад утилити шидэт байгаа. Fast sprint дээр нь сэтгэлээ ялах сэтгэж гэдэг дараа дэрэгч байгаа юм. Та ма фрэг стримээр тоод үзүүлэх нэгстийн айны унгаас та 4 дахь гейм чикен түтэч ямар нэгэн юм чинь би гот би димас унгаад авсан өнөө дав гөрсөндө авчирсан та би гот би маш хурсаа өгч үзүүлж шүү тийм дагшин дээр та дуудоо би гээд хоёулын гин унгаад авснаа сүүлийн гейм ихний гейм чикен дээр нэг идгээд маш арга болоод ихсэн. За ямартач уцаад орсон. За багууд маань багхан шиг байлдаад нэг эвтэн нартай нэг хэсэгэн зүр намжсан байж байгаарэ. Буддаа мань гэж. Одоо тэгээд таад мань намжихгүй бол балар штэ. За намжаагүй байна. За энэ орнд нь бүр 5 багийн 12 төглөгч үлдсэн. Дараачийн тойрог гарахад ерөнхийдөө 5 секунд үлдчихсэн байгаа. Union багийнхан steel эндээ байсараан байгаа юм байна. Not today. Стил бас энэ survive хийгээд байсараа байгаа юм байна. Одоогийн байдлаар дараачийн дөрөг дахиад ерөнхийдөө центрлээ татсанаар ингээд. Төрөлтөөс сорын ганц баг нь Rooster баг үлдсэн хоёр тоглогч нилээ хийцүү харагдаж байгаа нь Union-ийн хоёр тоглогч л байна да. Яаж болох вэ? За ингэж буугаад зүгээр. Ямар ч байж тоглоом крашлсан байхад Golden Killer болом алхаалаа илгэнэд болцсон байгаа юм байна.
За тэгээд ерөнхий дараа чи тоосон тэгээд ТНТ болон GB хоорондоо байлт нь Union ерөнхий байлт баратаны содол болчихвэлсэн бас цолцсон байгаа бол Эли шидсэн нэд яг л Макогийн ардэн дэсрээ дунаагаад авч байгаа. Акирагийн хамгаалалтанд дашгад олцсон байгаа бол Акира хоёр олжи унаад авсан Эли Кулина зүүн талтай байгаа Элиг унгаагаад авах гэж юм бол гэсэн за унгаасан Макогийн дахиад ноклсон гэж ТНТ байгаад 5 дугаар байна. Элимит тосно 4 дэх тоглолтын топ 4 багийн файт ДБ-ийн бүрэн бүрэлдэхүүнээр ростер бол Юнионы дуугаар байгаа бол Баратамагийн сүүлийн тоглолт топ 4 үрчлээ сайхан амжилт чадлаа. За тэгээд тойргийн үдэт жоохон элимстэй байна. Гадаш машин тэргүйл замын цаалын алуур орчих болохоор байна. Гэхдээ Дэтл хоёрын буудчих юм бол яаж игээд энд ингээд ирээд наалтдаг нь болчих гад юм байна. Саахгүй соолооны бодолт дээр нэё мэс нокроо. Хийлэг нь харин баг нөгөө талаас нь авсан та. Хийлэг байна. Замакод юмогийн унгаснаар харин Юнион багийн 4 дугаар байранд ороо 3 багийн 7 тоглогч үлдэж байгаа хүний давуу бол тэр чигээрээ ДБ-ийнхэнд байгаа. Нэг нэгээрээ сугараад унтахгүй л аль ерхий жигнэр нэг бүрэн боломжтой нотбуудыг арай анзаарч хахтаа ардаасаа нэг тагийг авсан. За тэгээд тэрээс байрлалыг маш гоё излээд авч ийна. Замын хэсэг талуун аль хөжөө очсон байгаа. 8 төрхөө үүдээ юм бол тэгэл уусаал төвлөл жигдэн штэ тий. Одоо тэгэл энэ нэг байшин энэ байшинтайгаа л уулын даашаа машаанд нь хулаал гэж болно гэсэн. Акерагийн үүд юм бол бүр замаас замын цаанд бэжсэн ч болно. Хамгийн гол нь нотуд гэдэг энэ хүн рустер багийг зурх нэлээд магадaltaй л хэрэгтэй. Тэгэхээр арай ингэж үлээж байгаа харчих юм. Ой харсна уу? Анзаарчихсан юм бол. Тэгэхээр нүдэн. Заасан. Харангуудаа буусан бол зөв өөдөсөн хивтэй Акира хоёр дахь шатаар хэдшот хийж унаас нар Баратан багийн 3 дахь байранд орсноор 4 дахь гейм чикен дэ сайдер Great Brothers багийн эсрэг Rooster багийнхан 2-ын эсрэг 4 байлахаар олсон. Face 8-ийн үед хэмэл замаа төвлөөд татчихсан байгаа. Тэгэл DB-ийнхан хүний давуутай ийдсэж айр дээр загнуулцсан Мако. За тэгэд гол нь utility нэх байхгүй байгаа маа. Тэмээс нь utility байхгүй. Хэдий smoke л байгаа маа. За Blue Zone ийд үүж магадгүй юм. За нөгөө талаас нь ямар ч тач хүмүүсийнхэн cover shot норч ирэх. Дарыг дахиж нэг хийж чад оруулаа. За гэхдээ энд бол 3 set crozot байгаа хүн шүү дээ. Эсвэл нэг дунд нь жүжиг өгөл. Дарыг тайгараа тоглоод ер нь магадгүй өндөр байна GB-ийн хэд. Агасаа тэгэл яатагч ус рустер багийнхан ковроос хамгийн дөрөнд гарч ирэх юм байна л да дөрөж чичгэр. Байшингаас гарна хашааныхаа ар зогсон тэгэл дараа нь дахиад ууршлах шаардлагатай болно тэгэл хэцүү нөгөө тал дээр нь GB багийн үүдх юм бол төрийн төвдөө жоох ойрхон байгаад байгаа штэ энэ замын ал. Тэр аарыг хүртэл ерөнхий дэмэжлээ завгүй болгоод байгаа макогийн үүдх юм бол бүр тулах шийдвэрс өгсөн. Тэнд нэрээ хөвчих тэгэл юм бол тэгэл боллоо да. Унчих юм бол тийм асуудал шүү дээ. За унчих юм бол харин. Цаагүй мөндөөс контактлаад арыг часан улаан болгоод алдлаа. Хүмүүс нараас нь бүр ураа авахаа гээд хүрээд ирж байгаа юм байна. Чингис юм болж байгаа даа. И тэрний яадаг болоо гэдгсэн байхгүй. Кулинанд арьж орж ирээд. Тэний төглөгчийг ноколсон бол ади. Сайн дэсэн. Хоёр дахь төглөгчийг нь мөн адил Колинаныс унгаас таар ингээд. Эхний мэрмарын чигэд эндрийг Great Brothers багийнхан маань 7 килдэг гэж байна. За ингээд төдөлдөг даа бүхэнтэйгээ өнөөдрийн сүүлийн матчаараа эргээд олзъя. Тэр байна штэ. Та мафрегийн спейс хавааг унгаас таа төмдөх нэг юм 3 дахь байранд орсон бол 4 дахь гейм чикен сайт дээр Rising Geese нэг элит гейм юм. Таяг өчс намдуулаад utility шидэт байгаа fast sprinter нь system-а ялгаж set script-тэй дараад ирж байгаа юм байна. За
За, мохногоос бидний ядтал үйлдвэрлэл next line-ийн унгаас нар. Дөрөлт гэмич. Наад түүтэй чайна, ямар амдай агэрсэй явжийна, биг ол бэл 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 димаар. Унгайгаад осаа. Үнэй дау гүрсэндэй авчирсан. Да, биг ол бэл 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 бэл. Маш хорсан ухтэй бүтүүдэй шүүйхний тогсэндэй. Да, бүйдөө бэг бэл цойуулынгэн унгайгаад авснаа. Сүүдийн гэмэд, эхний гэмэд чигэндэй нэг эдгэд. Маш хайрхан болады хэсэн. Да, өөдөөс машинда очиж уулснаар эхний геймичиг нэрийг нөөмэрсэ баяхан маань. Да, мид пауэр яг явсан замынхан ардаас хайбрид e-спорт. Өнгөө үйлэгсэн анаксаас фастын унагаад автагаа. Бофрийг өөдөөс бүр хол оға шүү. Дайан сүйцэг асуудал хүмүн цэлтүүс унагаад авсан. Да, антигас! Да, амжилттай насыг оруулсан бол татвар хийсэн бэ. За, тайлбарлаж гоё тоглолттой райтинг байхын тулд байгдсан. Тэгэхээр хонд байдаг хэрэгтэй мэдгүйг хамгийн их уусаад авсан. Орой шиг ор болж байна. Ань хэвээр байгаа. Тэгэх юм. За, чуусиг боож хийсэн чинь нээдэн дээр нунаад авсан. Сүлийн ойлттой тоцсон байгаа. Да, яг засуу нэр коол моорлоод. Ямар гоё төлөв чинь хашаа дээр нэг нойцоо. Тэр баруун талд уулзсан. Аа. Энд тийм дээр тэлэлтэй байна. За, Меркури сэлэнгээг унгаагаад энэ нэр Монголын спорт 11-р байранд орсон бол банкны цогцолсон гэж үзэж байгаа юм байна. Төлөв төсөө дэмэж нөлөөлөж хэлчихэ. За, Лиж Бонкиг нэг ямар амар ороод ирвэ. Банкори хийсэн бууталтаар нь талаалаа уурт олцсон. Кибаны гэсэн дэмэжийг авч ирсэн. Чивуя и бей ботне. Бей ботне ороод авсан. Жарий эсэс. А, жарий эс ботне бей ботне ороод авсан. Ямар гоё ороод байна. Эсэс. Насуу халуу насны л байн тулаан юм болоо та. Ийм том ахтай. Болдог юусоо. За, вонсоос яаж тоглохоо. Үзэн сумаараа. За, качин. Гритаатор ороод ирсэн. Монгол геймер багийн кайш хүнү багийн гэлмнээд болсон. Макрос мод дайм жигтэй. Хайлын сүм бүтэцөө өөрөө үлчж байгаа. Тус. Та гуудина, гуудина доош хат фриц бат интернет сэ хайлын сэрой. Гуудина дээ тоо. За гуудина. Ямар ой тоолт ичвэ? Empire баг 12 байнд ороод Grill Brothers Town King Point дээр гурлаа тоолт өрнөжлөнэ. Эн шийдсэнээ. За, Марков ноцтой дэмэж үзүүлсэн шүү. Их шийдэж төрөлөө хөлийн нэг удаа давтсан Вали болсон Марко хойлноо. Там шийдэж өнөдр гал байна. Кайласан хайрн зайн сүсийг төсөөд авч байна. Тусаа янзар шүү. Да, ихний тоглолчийн шатканаар асуулт унагаад авцгаа. Хоёр дэх тоглолчийн унагаад авсан бол ардсан. Зоо ямар амар реакшн бэ? Төө дарк унагаад авсан гэж биндэр амд үлдсэн ба. Да, ропа. Дайн тулаан юм болоо та. Ийм том ахтай. Болтол юусоо. Да, вонсоо сиэж тоглохоо. Үзэн сумаараа. За,
machine. Та Марког ноцтой дэмэж үзүүлсэн шүү. Биксис төрүүлж Аквилина нэг удаа давц вали бол Марко хойлноо. Таа, Биксис өнөөдөр гаалх байна. Кайласан хэр зайсүсийг төштөд авч байна. Тусаа янзарч шүү. За Ямар ганга юм бэ? Зайн код үлдээд хэвчээ хоёулаа дуусаагүй байсан бас минимум л видео чип нэг 13 байнаар зүгээр код хэлэр үлдээд байсан. Ийм эрорын шатга ямар айгаа өгдөг. Хоёр дахь толч дээр нок амжилттай 3 дахь нь ганцхан суртай. Йодо юунаас ядгий дараад хэрэгтэй. За ангигаас шипуу яг ноклоо дэрэс райсинг килүүд дискүүлж аваад байна. Мацалаа үзэж чинь нөө минус генерал синдром билүүдлээ. За ой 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 ноцо никний дээр үү за дүүмэн чи пабжи биш бүр пабжи тага саксны гэрээр өгсдөө биш үү дээ цат дэвэн нас мартараар бодлоо тийгээд байгаа юм ой ай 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 на нэг ямар амар унгаачо за шилжээ хуртан багаас нэг төлөвчийг нь илмний хийж яваад нэмэт хоёрыг нь оклчихсан байгаа миний бодлоор маск гантар үлдсэн А тийм байна. Цута босо электрик нөгчихсэн. За яж байгаа тей дархаагийн байгаа хэсэг дээр нөөцөд байгаа. Яг үгүй. Ой ай ай ай. Босгосон хаалттай юутэй ийтийн хаттай нялаа ичлээ. Йоо юу? Аанхтын харж байгаа шиг таймд нэг чидлээ тей. За шидсэн нэг жаж орж яа яа. Тусик бүр хоёр гурванд тэд ирсэн. За прайди шидэмгээд өгөл. Юунд үрхийг хамтаа харъя. За кулинаны нэг өөрийг нь очоод авцсан бол макогийн ямар гоё исмэ бэ? Хоёрын үйл ойлц зам. Уурын байна. Пердатор байна уу залуу минь? Тусаа хаасгаад авцсан битик шиг. За кросс нэг дөрвөн. За үстигсээс гарч дөвөл дээ. Сайленс дээр унснаар Түүний баг мөрөнд төгсөл дээрээс авраа орж байгаа. Манай төгсгөл бол хангалттай байсгүй зинфрик гэдэг монгийн таа. Тас үүсгүүлээ чи боорондоо дөрөвдөө зинфрик юм бэ даатар ямар гоё бэ. За бүсүү цаны шидэ шууд юу гарчж байгаа. Нүгэл тас сайн дахиад шинжөө өндөр унгаад авсан макогийн болсон эмсэ болтонаас баасигаас нас бүтэн унгаад. Зинфрик юм трейд ин сайдс дээр ороод ирсэд өөрөө миний фон гараад ирсэн байгаа. Зүгээр дахин нэг дэлгэцээр хийж чадахгүй гэдэгээр хоёр дахь тоглогч нар амжилттай нөх гэдэг нь Уаде хийчихэд ичсэн байгаа. Кулинам тис ёо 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 пертатр зифрик юм аа яах вэ? За тигнес 12 ка унгаагаад авч байгаа. Ба ямар хой байл авц юм энэ юм дээр гарч байгаа өсөж буцаараа дунаач байгаа юм шүү дээ. Үүшлээ нэг давхрын өрөөний байршлыг кибаны амгалтыг хийж байгаа юм байна. Тар өксүүлэхгүй санаа завал төгсөн баг гэсэн яа яа гоёр үнлэг өксүүлчихлээ үгийн буруунш дээр ачсан. Акипаны гараас үсээ дургаагаа цүүлийн дэг спикс бүрстгэн мөнх тал зүтэн шүтгүүдээ. За санца санс бууд. Ой хааги. Би бинг хаадас тутаа. Ой цаа. Эхнээсээ лазер байлаа. Амфрегас спрей амжилттай. 3 тиг динерийнхээ хайртай 3 эсвэл 1 болгоцсон. Өвөртөө шууд яаж хийх вэ? Хийчихсэн гэсэн. Юудын ихшээл танкинд явсан толчгийг унаа гэсэн зоригтойгоор өөрөөс нь тулхаар явж байгаа. Эцээ бол изигийн дүүл. Заа, ичгүй.
The Last Game дээр тавтай морил нуу. Таймартач Last Game маань 16 багийн 63 төрөлгч байсан чинь дахиад нэг гонгаар авчих юм. Юу болов яав ийв? Эний багаас гар. Rooster хоруула байдаг. За Rooster багаас янгаар авчичээ. Ямартач Dumpling багийн үед гэх юм бол угсаа гурвуулаа тоглолт эхлүүлсэн. Нэг төрөлгч чинь мор сургал болсон. За тэгэл нэг тог мог интернетийн асуудал яд ихтэй. За ямартач Grand Finale маань эхний өдрийн маань сүүлийн тоглолт эхлэх бэлэн болсон. За нислэгийн хувьд гэх юм бол map-ийн доод хэсгээс resort-оос за ерхий Campo Militar-ийн зүүн тал руу чиглэсэн нислэг байгаа юм байна. За энэ ононы за эхний дөрвөн геймийн нийт оноолтын хувьд гэх юм бол Union Баяхан ямартач 49 оноотойгоор хэрэгүүлээд эхэлчихэ. За тэгээд өрсөлдөөнд TNT Баяхан 45 оноотой хоёрдугаар байранд явж байгаа бол No Fear 32 оноотой 3 Vitu Champion 31 оноотой 4, Akatsuki баг 26 оноотой 5. За тэгээ Mauler баг 24 оноотой 6 дугаар байранд явж байгаа бол Great Brothers 23 оноотой 7 дугаар байна. Sonic Funeral болон Flawless Victory баг гэх юм бол яг адилхан 20 оноотойгоор 8 болох 9 дугаар байрыг хамтран эзэмшээд явж байгаа юм байна. За тэгээд онооны өрсөлдөөнд Baratan 18, No Mercy 16, Valhalla бас 16. За Rooster 15, Golden Killer 13, Dumplex 9, за Beast 7 гэж явж байгаа юм байна. За тэгээд Grand Finale-ийн 3 өдөр тоглолт 3 өдрийн тоглолт явагдаж дуусны дараа ямар ч 8 сая төгрөгийн шагналын сантай эхний 8 баг маань бол ямар ч шанал байранд орох байгаа. За тэгээд за эхний өдөр доор тусгаж болно уу хамаахгүй шүү дээ. За дахиад 10 гейм байна. Тэрэн дээр 10 геймээс нэг гейм дээр нь л 10 оноо авахад боломжтой 100 оноо байна гэсэн үг шүү дээ. Хамгийн багадаа. Одоо би бодчих юм л да. Одоо оноо жоохон сул талтай болсон байгаа Beast баг юу гэх юм бэ? За яг Мермар дээрээ болохоор ингээд Zostionus бож болно тий. Яг rotation-ийн ингээд явж байна. Харин онгоцны нислэг нь лосоос хол байх юм бол жоохон хүм буурдгуу тал дээр буугаад сейф лүүдээ хийвэл арай илүү дээр юм болов уу гэж бодогдоод байгаа юм. За тэгээд тэрнээс гадна Yanchen дээр бас на Tegma би Yanchen дээр бас хоотро бас хийлгүүгээр салж яваад оноогоо цолуулаад байвал бол дараа чи үлцэн хоёр үдрийн тоглолтын дээр оноогоо нөх боломж байгаа штэ. Тэгэд банжийн хот дроп хийх юм бол эвгүй бас хэцүү болно. За энэ ч бол тэгэл бас тэр өдрийн өөртөөх нь буудалтай байна. Баг цэргийн ааз гэдэг юм байна. За тэгээд дөрүүлээ ялаад гарч ирээч үгүй ч үгүй. Дөрүүлээ ялж гарч хохирлтай гараад ирэл тээ. Хоёулаа юм уу ганцаараа гараад ирэх юм бол тэнд баг ялсны хэрэг байхгүй ч болохгүй. Зарин тэр хооронд нь тоглолтын эхний тойрог татчихэ. Яг төвийн байдал нь одоо гээд яруулж байгаа. За баг л энэ улааны байдал. Одоогийн байдлаар баг төвлөшөхгүй гараад ирсэн. За тэгээд Потроп гэхэр зүйл бол одоогийн байдлаар харагдахгүй байна. За Лусиус дээр хоёр баг бууцсан байгаа гэсэн. Ерөнхийдөө бол урд тойдлаараа лүүтлээд салчих болов уу гэж бололтой болж байна. Гэтэл Beast баг ч юу нэг тийм урд нэг улаан ултныг урддуурааг үлгэдэг үү гэдэг шиг. Тийм салч мадыг гэдэг бодол их багтаа баг та. Эхлээд нэг өмнөх гейм дээр нь Lag Horror дээр хамт болсон No Fear нь бочсон байна шүү. Уулзаа уучрах юм. Жаргал юм а да. Жаргал. Тавлин. Юу шиг юм бэ? Нэг PUBG-ийн нэг тийм карма бийт юм а. Би бол тэр амар итгэдэг. Тийм шүү дээ. Йоо тэгээ нэг намайг ингээ яг тоглолдог байх үед чинь тэгээд би ч бас ингээ буулттай шүү дээ. Тэнгүүд дандаа нэг ойрхон буудаг ч юм уу ротейшн давхцдаг багийнхан дандаа таарна. За өмнөх гейм дээр за энэгөө таарч юм чи арай холуур ингээд ротейшн хийгээд өөр ротейшн хийгээд явна шүү дээ. Холуур тойроод тэгсийн мөртлөө нөгөө багтаагаал дахиад таарч. Арай тэгдэг шүү дээ. Нэг тэгж тараагүй байлаа гэдэг хэд нэг тойрог жижигрээ бис 4 5 ав дээр орж ирээд хөндөө байлгахад яг нөгөө багтаага байлдаг. Тэгдэг шүү дээ. Үнэхээр яг нэг тийм нэг карматаа. За тэгээ мэдээж хэрэг тойргийн төвтөө хамгийн ойрхонлогууд хийж байгаа багууд гэдэг юм бол No Mercy багийнхан байж байна. Хажуухан талд нь Son of Funerals багийнхан байна. За тэгэхээр ерөнхийдөө нилэн wide split-тэй л үт хийж байгаа баг нь Bratan багийнхан л байна да. Water treatment болон за ер нь ингээ баруун зүүн урд хойд гэхээр ер нь хаасаггүй л байна. Water treatment-ийн side camp-уудыг бол өөрөөр дөрв салцсан л үтэлж шээ. Баялгаа хараад болох вэ? Баялгаа. За мо юм болоо. Тэгэхээр нэр нь Great Brothers багийн үед гэдэг юм бол өөрөө чсийнх нь үндсэн болт нь хол байсан. Тэрхүү эндээс нь яг машин олж аваад зам зураа жижиг жижиг кампуудаар лүтлээл баг багаар ахаад тойрог руу ажилсан хөдөлгөөнийг хийгээд яваад байгаа.
Сайн хойд хэсгэр гэдэг юм бол Акацуки багийнхан их л сейв тоглож байсан. Тэгээд сүлд бол яалч гэдэг тойрог нь өөрсдөөс нь үнэхээр цухтлаа. Яг ротейшн хийж орчсон талаас нь цухтаж явсаар юм байгаа. Тэгэл тойргийн гадааш хөө болхаалаа багийнхантай байлтаа талрчлаа. Өмнөх юм дээр. За энэ хамгийн олоос ротейшн хийх баг нь болхаалаа багийнхан л байна да. За энэ Бакагийн хувьд бол бүр байгаль дээр байдаг танк утсан. Эн дээр нэг юм нэг хөрхөн танкны ушуун ушуутай юм скэр шиг. Дээр нэг бол юм нэг хөнгөн бүлмэт бүлмэт цаацсан. Ядаж л нэг юм нэг цэргийн армийн маягийн скэн ороод тий. Вомон дээр бас амин дорх үед амар ордог машин шүү дээ энэ чи. Beast bug. За beast bug чинь бас л тэгээд айхтар да. Өмнөх сизон дээр чинь би орсон шүү дээ. Тэгээд Cruises явсараагаад одоо энэ орд байгаа нэг хатан дээрэд баян болгосон гэдэг шүү дээ. Тэр YouTube байсан байхгүй Face-ийн энэ одоо яг энэ аа за за энийг энд ирсэн байсан. Аа биш нэ наач баран талынхан. Баран талынхан. Аа наач. Тэгсэн чинь Team Pride-ийнх ингээд цаадлах юм warehouse дээр нь тэгээд Los Angeles-тэй ганцхан beast баг байгаа заяа. Тэгээд иргэн төр ингээд хоосон. Тэгээ баруун тал яа, саяны өмнө харуулсан баямал хоо осон заяа. Тэгсэн чи Team Pride-тэй контактлаад ардаа Los Angeles-с шалгаж исэн чи Beast Bug-тэй контактлаад манайхч нэг нөхөлтөг өгөхгүй юу? Тэгсэн чи Los Angeles-с шууд айлч чинь. Тэр орон нь Union Bay-ийн Flawless Victory-ээр болсон байдгийг хэр болцсон. King өндөр damage-ийг аваад зугатаад байгаа бол цаанаас нь элдөш тойроод хүрээд ирсэн. Сагур. Блүзон нэг чи. Цагийн ойролт дээр бол ерөнхийдөө 4 эсрэг ойрын файт л байна да. Миний ойролт бол сайхан 100-аад өгмөр байна. Зас та үнэхээр бүчээд авлаа. Хүмүүс нь одоо л павроос хөдлөөд ерөнхийдөө явж байгаа юм байна. Зас та хоёр өнийн нүдрүү хүн амар гурил цацж байгаа. Дараас нь нээж дээ чидсэн нээд нь демон окрод унтсан. Энд бол тийг азаргын дайрал гэх юм тий. Төвөөс нээж идсэн байгаа мад яа олоонцтой ямар тааш нөхөрсөнгөө тэр чигээр олоонц нэрэ гүгэ намааг бэйлчгийг гүгэ орцсон бол кингээс за хоёр чууны унаасан бол тийг элдошин трейд н ороод иж байгаа нөхтөд хоцрол шууд гүцээгээ давна. Тэр орд майра бууга ураагаар гүгэд иж чадна эс чи араалаага тосч авч унгаагаад хей омис ганцаараа үлдэж ин да. Хей омис нин Ячо. Ташилцаа. Одоо буцаж орч ирч байна. Ээ тий, яг л цагаа олж крашлаа да. Бүх юм бурхны заасан царгаараа гэж. Цэцэрхэн харамсалтай юм боллоо да. Тэр тойрог төвийн шахуу байрал дээр нөөфэр баян үрж ирээд ямар тач үнийг бол машин арга уйдаа тоглосон. Асуудалгүй босоод авна. За өөр одоо нэлийн литр өтөш орж байгаа юм. За энд мака болон мака гэдэг. Мака болон кулинан бас. Энд ч одоо энэ хил амч бүр бараа хашаа байхгүй. Ста зам зуураа таарцгаа байсан болгоноор л. Хилч дараагаар аваад л үүтлээ. Явсаар байгаа. Тэр нь баг л үүт найтаг болоод байгаа юм шүү дээ. Тэгчихсэн юм байна л алдсан лаа. Харин васалаа багийн үүт юм аа. Тана хэсэг дээр одоо хүртэл байгаад байгаа. За энэ хил бүр юм болов. Тийм байна. Аа тийм байна. Бодсон. Тэр оронд нь Golden Killer багийнхны хэрэг гэх юм бол за сангийн баруун талынх нь өндөр дээр нь гараад ирсэн. Хадтай хэсэг дээрсэн. No Mercy багийнхантай. Холын зэн Дэмар Сарын шот. Бид контактлаад байгаа юм. За тус ам бо энэ сэний гилит юм биш нэ. Тийм биш тэ. Гурван таслахад гилит бирил 8-ийн сайттайгаа явж байна хамгийн юм. Яг баянгээ хэлгээд тэгэхээр нэг л юм дутлаа. Айрын сайт тагаал. За хэвчээш фаас ажил. За одоо бол баян баян. Оо, энэ чи ER extend хүн биш үү? Аа. Энэ анчэнууд нэг тэгээд үү шүү. За, Мирмар дээр надаас extend авах юм асуух юм бол би өстө жинк галцур шивэ. Өөнь л хоочин бол тийм л шүү дээ. Мирмар дээр бол extend арай л их болд төс. Танд нэм дропны бо нэмжээгор байсан юм. Тэр гин зайлаа уу бё. Баг ярих чинь хүлээд авцгаа. Сайн дүн.
no fear ч. Fine over. Son of Fenrir Spag-ийнхэнтэй. Өөрөхий контактлаад байгаа. Үй зонч ч өнгөний адилхан хоёр баг. Rooster. Spag-ийнхэнтэй контактлаад хэлсэн юм байна. Үй. За, буутхой яах вэ? Бодож байгаа юм зүгүй нис. Хон дээр нь л наага тавьж энэ та. 50 метрээр дахиад 50 чишээ нэг 10 метр 20 метр хвцанаар л ойр өснөр л шууд тайч чадваргасан тэр орнд нь тоглолтын 2 дотоорог за нэг хэдэн сам мартын над бүлэ гараад ирцээ ай за нэг хэл тэгээд фейс 9 үзэх тоорог бас хоёр доо фейс үзэх тооргууд бол ер нь ойш хүмүүс хэрхэн яаж амьдрах яах юм гэж ч бас гал асан штэ тэг хүмүүс юм бас компьютер чанарыг шалгана хотын тоорог байх юм бол За дээр ондон тоглолтын дараачийн дараа Пасендагийн ерөнхийдөө баруун байна. Хаягдсан дотор МК14 3 сет болоо. Extended Quick Draw Mac-тайгаа хаягдчихэ. Хин хараа 7-д ухаад авдаг юм болтоо гэдгсэн. Энтэй сорыг хараад хүчих гээд байна уу? За нөгөөдөлт нь Валхалагийн шүхүртэй ротейшн ер нь жоохон баларцсан гэлчэд буруутгааргүй л боллоо. Unstable X Тэр дөрөв нокро тэрлчгтээ дүрчдүүлсэн Ибака энд нилээ өгөө байл тэрл. Хитлээгүй шууд юм гаргаа шээ. За нөгөөдх нь ч гэсэн төдийл нэг оновчтой бол байсан. 102 төглөгч нь доош гоороодад орж байгаа бол энд чинь ротейшн дээрсэн суглаад авалтаа. Тийм байна. Рустер багаас Спайт форкийн суулж аваа. Тэр чигтэн 40 айснаар ингээд аарэ явлаа. Цингүү хоёр байл тарэ. Хойлох нь болж байгаа юм байна да. Уйцаа эргэж хараа шууд байлтна гэж. Манай атманыг яаж ийн болсон? Сангийн найз дэшлэг гэдэг үү? Манай атманыг яаж ийн аа? Манай атманыг яаж ийн аа? Атманы сүгний ус гүгэдэж штэ. Тэл энэ ч чадаа. Бас юу импактлал импактлж гарлаа гэр юм те. Тэгтээ бол яг ч тэгэж аамаа шууд тулаа байлт ихгүй юм байна. За тэр өнд нь энд чи юу болчих юм бэ? Son of Fenrir шүхүрдээр өтөшн нисчорч бэ. ТНТ багийн тэр шууд ороод ирсэн байгаа. Эндээс нь ихний нөх нь ороод ирсэн нөгөөд нь бүр амар дэмэж хийсэн. Заа гой ара араса трейдүүд нь өстөө. Тэр чигтээ орж байна. Товч байрал дээр ганцаархна уулдсан. Ой, за гарч ирэв. Джокерд ашхад руу хийсэн бодлоо. Ямтай ч өгөө дэмэжлээд авсан бол нөгөө талд нь Рустрийн хоёр төглөгч чи. Бисбогийнхэн дээр гарч ирэв. Цэгслээд авчлаа. Баахгүй. Шүтсэн эдэнд нь Джокерд ашхад нь окроод нөгөө талд нь ориглын явартаж суулд өрчсөн. Эндээс нь шууд IMD-гээ дарга сонголтыг хийсэн байгаа даа. Нөгөө талд нь Сото Бондор л явартаж гадаана гарч ирэв. Дөвчтүүлхээргүй л байл дээр байгаа даа. Вакацийн үед бол За хэл буруу талаар хараад амжсан. Нүд талаар л яд юм л. Оо за унгаагаад авч ийна. Ямар амир бодг юм бэ? Юу гай юу. Энэ үхэд дэлгэцэх болчиход байгаа юм. Харин яа дэв чи та. Аа. Ташкоти унгаад авчиж байгаа. Оргил байл дээр ганцаараа болчихсон. За, Бурстанай ди читэй бутмал чи зураас уста үлдээчихсэн. Дахин ч тайлж очиж унгаагаад ТНТ багийнхан маань ингээ 15 дахь байранд элнэд болж байна. Пенис элиг нөгччихсэн байсан юм байна. Ардаас нь яваад Флаврус Виктрич өнгийгөө бэйсэн гээ. Сана финал багийнхан буцаад тавц ганцаараа. За, саяных шиг нэг хэрэгэлтэй шүлт мшгэлт байна. За, ардаас айн юмдгээ босгоо гаргаад ирсэн. Нөгөөдөлт нь шууд блюзон ээж хийдэг. Аминдын заавтач гитлээд бол амжилтчлаа гам байна. Зад адмиралаа босгох челленжтэй. Тэр хооронд Мако бас Маулрын маргадыг ямар ташаа нотлох. Таавар. Бүгдээ хүнээ байсан. Тэр хооронд товч хамгаалалт хийж өгөх ёстой. Айц ялчгууд илгцээ хөхт юм байна. Эй төч тэр. Нэг читгий орно. Сайнд сайн юм ди. Ямар тач яа. Зиг зайлаа сумын гаргаад явчихлаа. Тэр орнд нь цам мартын дотор байлдаанууд явагдаад байгаа.
Дамлс байх мөргөөд ихтэй нөөмөр сите байлтад. Формостер накра бүтэн дөлчлөө. Цавцсан хоёр төрлөгч нь арайхан сар загрын байрлалтаар н ороод ирсэн. Тэр оронд тоглолтын 3 дахь төрөгч аа. Буцаад нөгөө улаанаа төлцсөн ба штэ. Эхний төргийн дүү буцаад төвлөө гаргаад ирт юм байна. Одоогийн байдлаар төрөгтөө ороог цорын ганц баг нь ерөөхдөө бист багийнхан л байна да. Өдөө чемпион баг яваад гэдэг юм бол яг энэ хэсгэрэ. Нэг бол гайгүй орчин. Тэгээд түүнээс цаашаа хөдөлгөн. Ерөнхийдөө энэ компаунд бол байсан компани баг нь гараад хоош ороод ирсэн байгаа. Ара Акацуки баг яваад гэдэг юм бол Братанстай контактлж байхад нь хажуунс Шибуя нэмгэдэж урж ирээд нөтүүдээ ямар тач ноклод өгсөн. Гэхдээ хүнээ дөрөхөд бол асуудал байхгүй хаа. Сайнтэн голдн гэлрэх юм чи. Нөгөө талтай Мавлер багийнхан тавас контактлаа. Савлавлас Виктор доор нь бис багийн ротиш орж ирээд ерөнхийдөө машин дээр дуурад инфанод нь хангалттай гараад ирж байгаа болоо гэж бодож байна. Хадныхаа байрал дээр эсэ ерөнхийн өнгийг амрааж барих юм байна уу гэдгсэн. За мэдээс ямар тааш Кинго багийнсыг спот лоод эндээс хийсэн буудалд нь төдий л оновчтой байсангүй нөгөө тал руу явуулаад оруулчих чагаа. За ерөнхийд гэлээ хаасайгуул холын зай сарт юмар одоо юу юм бэ? Дуран холын зай дуран зоож болох бүх буугаар л орон байгаа. Ой цаа. Ацраан яв. Фабиксийн дэо мистер Кикэс гүүж орж ирээд салга авсан баха сая. Бүрэст салга аваа цан нэлэг урсан баха амар чцсан баха. Аль өглөө ихт ганцаар болцсон байсан тоглож штэ цуусаар агаад нэг оноо бол авлаа авлаа. Одоогийн байдлаар бол өнөөдөр яг дөрөнгө мэн дараах хоногоор бол ерөнхийдөө тэргүүгээр нэг баг шүү. За тэр оронд нь фейс дөрөв. За ёсто дил гэдэг үг. Төвлөлөө. Яг энэ дээр чичг чаггийг төвлөө гараад очиж байгаа юм. Хоёр тарагдаагүй тарах болох юм чаана. Самартын баг багаараа гараад эхэлсэн. Самартины нэгтэршил одоодыг хэрхэн яаж хоорондоо салан одох вэ гэдгээс нэлээ их юм шалтгаална. Салан одох гэж хоорондоо ёсто 304 ч байлдан болоод байгаа юм бол гээд эндээс баг хүн ч өрөөсөө хүмсэл гарч ирэх байх та. Аа. Найл дэгэндээ. За тэгээд багийн алчидын шийдвэр колл нь ямар байхаас шалтгаална да. Бис багийн хувьд юм бол ямар тач бүр машин оноо тэр чигээрээ өлгөөнд ороо буцаад ороод эхэлсэн. За тэгээд хаана ордог юм бол гэдэг нь сонь байна. За бүр шилж. За энэ конкурлуу ороод эргэж харангуутлаад араас нь бодоод гэсэн плавлас викторуд дээр гид гипэн хийчихдэг юм бол одоо тэгээд бүр Сэнэ. Стосэн. Хэмэл арай стосэн юм бол. Тэгсэн чинь бүр нилээ өгөө давха яваад байгаа. Тэр оронд нь Сан Мартин дадаал нэр хаасаг юм бол. За топч чинь бүр доошгоо харангуудлаа Кулина нэг ноклоод өгсөн. Нөгөө төлөв энэ ч комбек хийд эргэж хараа дараасаа буудсан Пэйнийг ноксон бол Нимкам аутер зүрүүлээ хатуу самрыг ноклолцсон. Кути. Та бүр Замплекс багтай байлаа байгаа юм. Баанд бүр воолиг ин күдэгээс суудлаггүй шүү дээ. Халинэд нь яваад орчихдг юм уу? За арай бид дутлаа. За ингээд өөр нүр шилчдг юм уу? Бас баяа шүү дээ. За нөгөөлтээр комбек хийл чи шидсэн эдэрээ. Дахиад маргадыг нь ноклоод маулер баг ерөнхийдөө ойлгох нь болсон бол араас нэмээд блүү зоон нэг гулгулаа ичиж. За нөгөөт нь ихтэй. Хөдөөлөн бас яг хийлэг үүсэх хэмжээнд бол дэмэжл чараахчихсангүй. Цоона ямар тааш маргадынх нь гээл нь тэр чигтээ билид аваад л орчихсон бол хүүдийн хувьд бол нөгөө төл рүү гараа байлдаад байгаа. Тэр оронд нартиг шилсэн нэгтэнд бидүү чемпионы Билачио нокрод хүмж байгаа харагдаж байна. За энэ бол ч бас үнэхээр таварсан боллоо. Топч тоорон гоотлаа нокгсон ч гэсэн цаанаас нь ноклоо. Тэр дорн гэж бол галзуурлал малзуурлал нь энэ дүрээ зогсож байгаа юм байна. Зайлаа үчин бас энд юу болох вэ? За кулиг авч чачхаа ичч. Нүгэлт нь флекс. Вот ямар амар юм байлаа бодоод юм сая. За гуугаа гараад ирэхэд эндээс нь волыг ямар тач ихний ээж нь амраага тэр дорн гээд өчтөс скурлэд авч байгаа.
Зангснер чихэр байрал дээр ганцархна. Тэр оронд нь фейс топ яах юм гэдгсэн чи буцаагаад баруун урагш хагаад татчихэ. Аста нэг баруун нэг зүүнгээ яваад байгаа. Нөгөө төг нь бист багийн араасаа гарч ирчихсэн. Son of Fenrir багийн үлцэн хоёр тоглогч юм байгаа. Son of Fenrir багийн 14 дэх өрөөнд ороод тоглолт өндөрлөлжээ. Аа, фейс топ дээр 13 баг амьд байгаад байна. Тэгэхээр хилэнч баг одоо ирсний талхны. За нэм камаавлар тэнд нь бас хатан дуржуулагдсан. Халууны зул цоглоод байгаа даа. Эгий. Зас пикл хэцүү байх цуулц. Нөгөө төлөв нь кулинаны буудлын дээр нь комбо гэл нокрод унж байгаа бол хад ямангаа скрап би чиг нокрсон гэсэн. Аймаг тэр дор нь бүр килнис күрлээд авчлаа. Нөгөө төлөв нь шоккогийн банк гэл өгч. Ий. Барал унаач гэрсэн даа. Холиуу чарааг. За. Сэний холст үнэхээр за яг баян годоо тэгээд хурц бодон ч гэж яах вэ? Маш ангалтгүй бодолтой лээ. За тэр орд ямар ч биш буцаад смок руу ороод хүнээ бариад авсан Чарлига. Барин энэ буудлад нь ямар өндөр дэмж үзүүлвэ? Али их гэдэг нэг. Яаж ч ахт дэмэжний утлыг байхгүй маа. Илдош ямар ч хүндээ цэслэх гад ороод ирсэн. Кинг оф байв гэсэн. Тэр орд нь бүр ширлээд хүнээ дараад байгаа. Араас нь ямар ч хүмүүс нь ковер шотуудыг хийж игэл байгаа учраас ерөнхийдөө power болон drop бас өнгийж байлдна гэсэн ойлголт ерөнхийдөө байхгүй болчихжээ. Заарын нөгөөдөлт Mauler багийн ээгээс чинь чихэрөө барьж байгаа. Dantan багийн 13-оор байран дурсан бол Akatsuki баг ингээд 2 багийн crossfire дээр надад 12 дугаар дээр тоглолтыг өндөрлөлтөө. Сайнт нь Вэйдүү чемпион бол нөөгээр орондоо контактлаад эхэлсэн. Харилцсан трейдүүд араараасаа ороод эхэлсэн байгаа. Агийн ерөнхийдөө байрал дээр ганцаархан болцсон юм уу да. Тэр оронд нь Beast багийнхан 11 дэх байранд ороод тоглолт өндөрлөсөн. Агийн гараад ирсэн эхнийхээ ноглоо хоёр дахь нь өссөрч буруудлаа. Нэг эсрэг нэг болчихлоо шүү дээ шууд. Лячина нэрэ. Яа, чаарууд шидэд дайрх орлого тэр нөөдөс нь өнгөж унааснаар Вэйдүү чемпионыхын 10 дугаар байранд орж байгаа юм байна. Тэр орд Маулер багаас нь Нямка нокро дэги ганцруулчихсан. Аа, яадаг юм бол доо үнэхээр гейткипинг хийлгүүлээд хэцүү болчихжээ. Уулнаасаа чуудвал нурдаасаа чуудвал нь. За яг энэ хэсэг дээрээ бол ингээд тойрогтой байгаа. Нямка Маулерыг мөлжлүүлж байгаа дэндээ оруулаад байна. Дараа босоод ирэх боломжтой. Нөгөө талд нь Flawless Victory, Great Brothers тоо. Дахиад контактлаад ирсэн байна. Илдош нокрод унсан байгаа даа. Шоко ямар ч тастаар гараад ирсэн. Макогийн ноглоо. Заар нөгөө нь түрүүний юм уу буудалт ингээ засчихдаг юм аа. Дорточ зүрүүлээ. Шууд хоёр тоглогчийг нотлоо. Хүний даваа нөөцтэй мангалаа гараад ирсэн байсан бол нөгөө талаас нь Кулинаны трейд ерөнхийдөө ороод ирж байгаа юм байна. Араас нь Кудигээс ялцсан хамгийн нокийн скүрлээд байдаг. Кулина нүдргүй гурилцц утсан. За, ууг нь бол хоёр нээд байлаа. Одоо нээдэн шилдэх цагтаа тэр нь ахгүйгаа. Тэвлгүй яах вэ? Нээдэг күклэл ихэлсэн. Тэр оронд нь элдошин буултны нулаан атсан байгаа. Тэр нээдэн нэрн болоохон дэмэж өгч явах юм. Давчих юм байна. За, энэ хайрлах бүр өөртөө жинхэнэ засан цагаа. Бишээж элдош бүр хөвтэйгээс босч явах та Кулина нэг унаас нэ Грейт Брадерс баяг 8 дахь байранд ороод Flawless Victory багийн 9-р kill point ороод ирсэн. Тэр оронд нь Heyomish цайруулж унгаагаад Union 7-р байр. Цайрхийн одоо тэгээд тойргийг нэгэн даваатай контролж байгаа баг нь Братан багийнхан л байна да. Үндэлээр нь бүгд өчөхгүй. Нөгөө талд нь Табоко цаансаа гүйж орж ирж байсан. No Mercy-ийн 33 хараад хийсэн бодлоо. Хоёрч таглаад авсан. Амстанд нокалж авсангүй. Энд нь Flex уфлаа гараад ирсэн дэггээр дэр нэгний дүүл нь бүр амжилттай. Цаа нөгөө нэг тойргийн төв мөгдөд яраа байжсэн чинь Кастер гүрчлээ явсан. Юу нэ духан төрлгүүд гэхээн. Тэр дөрөв төчтөл айчлаа. Хойлт нь Волхалагийнхан бас ерөнхийдөө дайралд оруулаад ивэлсэн Шоко гараад Сидний тоглогчиг нь огсон ч гэсэн трейдэнд ороод зүрөө нокрод унцсан. Мадин цаан зоонд унаад за бүр үлдсэн тоглогчид нь зоонд унсаар ингээ. Flawless Victory 6 дугаар оронд Волхалагийн 4 төгөл. За 5-агийн 12 тоглогч үлдчихэ. Эгигийн хувьд Last Man Standing Steel амьдраад байгаа. Яг урд нь гейт гейпинг хийж байгаа юм. Голден хилрээ хоёр тоглогч. Голден хилрээ өргөнхээр хүлээж байна. Маавал багийн сүлэн нь. Энэ хурлын орчлох юм.
За нөгөөдөлт нь малхаала байлдаа. За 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 комбак хийгээг унгасна. Маулер хог 5 дугаар баринд ороод топ төрөн баг. Нөмерси гурлаа, протон хоёулаа бол малхаала болон голден гид. Одог мэдлэр. 2-2 ороо. За гівчиг наут нокрад онц. Тэр үнийг бол дарддаг хайр гэж бол байхгүй болсон юм байна уу? За наутд нөмерси хүний давуу та байгаа багийг 2-2-0 алилж хараа спотлол мэдсэн байгаа. Хиндрүүл буудах бодоод байна. МК-тай. За буудаа. Шууд дэксиг маш хурдан унгаад. За шууд гүүжих орлого хийж байгаа юм. Тэр хооронд нь за дахиад нэг тоолж ийцэн спотлол тасчлаа. Гүүди дэрэс нөнгөө унгаагаад авсан GPMB. Ашиг и тэр нэдний эффект орчо яач вэ? Нэдний эффект. Тоон сул уучлаа та. Нилээ өгөө болцсон. За ингээд л үлээл барата маягийн чи давалт талууд эхэлсэн штеп. Хүний давнаа ороод ирсэн. GPMB харсан. Унгаагаал шууд нөмерч байгаан 4-р байр. 3 багийн 5 тоолж үлдсэн. 2 солотой. За тэгтээ 2 солоо дээр амар бүдрэхгүй. Юунехэд бол 3 салцсан байгаа штеп. 3. Шибаш өгч юм болж байгаа эвгүй байр л таа. Зоо not today comeback хийх унгаснаар ингээ голден киллер 3 дугаар харин дороод за тэгээд өнөөдрийн сүүлийн гейм юм чекен сайдер братан багийн гондоглогч эсрэг валхалагийн шибал за ямар та чөлийн нь бол хангалттай сонсч бүгэ гараад ирэхт нь эхний тоглогчиг нь асуудалгүй ноглоод төрчтсэн за гэтлээд авах хэрэгтэй сум яах вэ 16 сум байгаа эхлээд гитээ дараад хироотой дүүлэх хийх шаардлагатай хироо гэх юм бол пир болон 3 сеттэй байгаа За 9 kill point тавьж байгаа маань Баратан багийнхан. За сепэ өрсөн. Бас яачих юм блэ нэ. Ер нь тэгэл батнагтай байх хэрэгтэй. Ямар ч тач топокоос анзаарсан да. Гэтэ тайг гэсэнгүү. Үдснэр нь өнгийн ухтай хүн амар. Заг нэ. Түвц тац. Шууд 2 хийчод ороод ирэх юм бол жинхэнэ сони юм болно. Заарсан хэрэг. Өөдөс нь гүүгээд ирж байгаа. А те илгүүн гууд нь бодсон унгаснаар өнөөдрийн сүүлийн гейм чикен нэг братан багийнхан маань 10 kill point-тойгоор идж байгаа юм байна. За ингэснээр гранд финал эхний өдрийн 5 тоглолт маань явагдаад дууслаа. За тэгээд маргааш яг болдог цагтаа 8:30-та иргэд уулзъя. Сайхан мараа үзэжтэй. За сайхан байцгаа. За мафрегийн спейс хавааг унгаас та төмөд их нэг юм 3 дахь байранд орсон бол 4 дахь гейм чикен сайт дээр заяа. I'm nervous on the surface I look fine. My brain feels heavy, my traumatized mind. And I'm so tired I can't feel my eyes. Whoa, whoa. I'm petty but I know how to lie. I feel feelings that I can't describe.